Basel Furi. I mean, it's gonna take some time for him to get it. Миний донёт ялыг бас нөгөө талдаа байхгүй бол миний болорч байгаа юм байна. Камертэй тавхацаад. To keep up considering Энийг бас хөлчих. Амлалчих. За тэгээд Virtus Pro болон Nimiga гэсэн хоёр багийн тоглолт байгаа. Бараг 21 харьцаад байгаа нь Virtus Pro ялах бах та. Энэ дэр бол нөгөө талд би яриа арай өөр зөвлөгөөг бол өгсөн тий. Night болон Aster.Aries гэдэг хоёр багийн тоглолт байгаа. За энэ хоёр багийн тоглолтын дээр бол би хэлсэн шүү дээ. Aster.Aries-ийг бол ядаж нэг юм бол зулгаачнаа гэж хэлээд байгаа. Тоглолтын 6 дугаар минут аль хэдийн болж байгаа юм бэ? Virtus Pro болон Nimiga гэсэн хоёр багийн тоглолтын дээр бол 3 лайк нэг стрим дээр гинэ. Бро да. Бас thank you. Нэцтон бродер бол байга намайг дэмждэг бро байгаа шүү. Гимон үзэгч тэгээд. Thank you. Give up maybe move into the тоглолтын 7 минут. За нэг тэгсэн. За Европын дотоо бол ийм нэг үзээ байдаггүй нэг сонин дотоо байгаа гэдэг. Хятад бол Азийн дотоо бол үнэхээр гайхалтай байдаг та. Дандаа кил болохоос гадна. Ер нь бол гайхалтай шүү дээ Азийн дотоо бол. Бас нүжтэй, үзээтэй, лейт гейм гардаг. Дандаа лейт гейм гардаг, overfrag гардаг. Comeback хийдэг тий. Наад YouTube чинь яагаад байна гэж нарийн мэдэхгүй бродо. Яагаад байгаа юм бол тоо. Тэгээ би 3 удаа энийг рестарт хийлээ шүү дээ. Дандаа тэгээд ерөөдөө болчиход байсан. Гэтэ арай дэрсэн баг гэж би найдаж байна. Би тэгээд F10 шидчих юм уу яах юм бэ? Тэгээ бро. Бараг Nights авчин. Nights. Оц нэдвэн. Nights оц F10 дээр. Nights бараг F10 авчихгүй л үүдээ тий. Ороод харахаар байхгүй болсон байхаа юм аа. Окей. Одоо гэтээ гайгүй болсон гэж найдаж байна бродер. YouTube маань үзэгчд болоод хэцүү байна. Энэ чи критичдэр Swashbuckle, Squad Alexi, Rolling Thunder, мөргсөн критич. Наалхуу. Токвийн тусламжтайгаар нэг хилийг хийж байгаа юм байна гэсээр. Хоёр тэгсэн кил ярьцаатай. Virtus Pro багийн хөвгт болол тэгээд ялалтаар эхлүүлж байна. Гайхалтай. Яг ийм байдалтайгаар бол тэгээд snowball явуулчихсан да. Ядчих хад Европ гэсэн дотоо юм аа. Энэ дээр сум гэж яах бол гэж байгаа юм байна шүү дээ тий. Сумыг бол би тэгээд тний тоглолтыг Nimiga дээр ярагдчихсан гэж хэлчихсэн байсан тий. Тэгээд бол тэгээд баг 5-6 минутын өмнө бол тэгээд Nimiga дээр сум бол ярагдчихнаа гэж хэлсэн байсан. Орсоо бол фармнаад байгаа гэж хэлсэн. Энэ баага уурдах юм бол аюултай болно. За тролли өвдөх юм бол урсаа контр хийхээр троллиг оруулж ирсэн харагдаж байна. Гэсэн идэж тэгээд урсаагийн энерги гэдэг скилийг өвдөх юм бол троллийн 2 дахь скилээс гардаг да. Нэмээд дээрээс нь өөрийн рут хийчих юм бол рутнээс нь гараа явуучих нь. За Вазия Dragon Form-ыг хийж байгаа Tower-ыг pressure-тэй байгаа бол тоглолтын 9 минут нөгөө тал notice тийч. Би кампен дээр бол empower оглож байгаад найрлаад байгаа юм байна. Бро гэд байсан чинь бро нан чинь нэмэгтэй хүмүүс үзээд байд юм шүү гэж байна. Өтөдөө гэл явчих. Болох юм уу тэгээ та нарыг өтөдөө гэл явчих юм бол. За my guys, my girls. I don't know man. Да тэгээ тоглолтын 10 дахь минут. Хоёр тэгсэн гил ярьцаадаараа Virtus Pro багийн өвд болоо тэгээ тоглолтыг тэргүүлээд байгаа. Тоглолтын 10 дахь минут Swashbuckle ойноос нь сум холбогдлоо то үүн дээрээс DPC кил хийх гэж орцсон идэлжсэн snowball байла. Walrus punch, Ducadis, Hellsky маш гоё гараад явж байгаа юм байна. Squad Alex, өнхөр сөрл, өнхрүүшин хөв. Хугацаанд дууснаар тэг өнхрөө боллоо то. За нөгөө нэг PJ-ийн тоглолт руу хөвтүүлээ. Энэ уншсан уу? Энийг хүлээгээд байгаа шүү дээ энэ дээр бол. Тэр хүртэл хэдүүлээ бас бидний 100-аар гаргая гэж хэлж байсан тийм. Болоогүй юм байна гэж. За Вазия Dragon Form-ыг дарж байгаа тэгээд дэмэжлэл байгаа та. Power-ыг авчихсан network-ийн chart-ыг тонглоор тэргүүлж ойноос нь тусгаар явж байгаа юм байна. Нэмээд дээрээс нь Troll Warlord Урса
За тийм болол тэгээд Yeah, and the push potential. Battle Furi-г авсан болоо да урсаа чаваас. Тэгээ 11 дэх минут яаж авах вэ те? За би бол өмнө нь хэлж байсан те. Хурдан цогтөг херон дээр бол одоо Milestorm гэдэг айтмыг оруулаад ирэх юм бол илүү хурдан фармдаг гэж хэлж байсан. Яг тийм учраас тэгээд Milestorm-ыг трол өөр дээр авч байгаа юм байна. Malrin энэ килийг хийж байгаа. Харагдаж байна дид ирүүний тусламжтайгаар. Кил ярьцаа 2-2 болж байгаа юм байна. Нилээн үзээтэй хоржонтой гейм гарах нь те. Европ гейминг болол тэгээд нэг дутагдaltaй тал нь бол цуснаж бол гардгүй юм да. Тоглолтын 12 дахь минут. Virtus Pro ялна гэж байх уу гэж байна тэгээд миний сонголтчтой бродер чи өөрөө л мэдэж байна гэдэг орно тэгээд миний бодлоор бол тэгээд Немигагийнхэн ялчих юм шиг санагдаад байна. Лейтер бол тэгээд урсаа гараад ирэх юм бол урсааг зөксөх баатар алгата энержийн тусламжтайгаар бол троллинг Whirling Axe-ийнх нь Misread-ээс нь гарчих нь нэмэднэрээс нь тэр үүднээс нь гарчих нь stand болсон тохиолдолд бол агним дараад бас шууд станаас гарах боломжтой. Надад бол нэмийгээс авчих юм шиг харагдчих юм нэгнийхэн геймиг. Гэхдээ бас басаж болохгүй. Virtus Pro-гийн өвдөх юм бол бас хоосонгүй ялтыг байгуулчихсан байгаа. Darkside гэдэг богтой тоглоод бол Virtus-ийн харьцаатаагаар ялтыг байгуулсан. Нэмигагийн өвдөх юм бол тэгээд Darkside-д ялагдсан түүхтэй байдаг юм. Maybe the Greaves as well for the end. Одоо яасан юм бол? Одоо нэг үзээ те. So bad. He's doing all right in terms of it's not amazing but одоо эхлэх байгаа юм уу? Одоо the farm isn't too bad here for Enchantress. Энэ дээр драфт эхэлчихсэн гэд байдаг да. Хэлэхгүй бохта 6 цаг 59 PM гэж байгаа байхгүй. Одоо бүр 7:30 болчихсон байгаад байдаг. Яа шинэ тоглолтыг тайлбарлаж чадах юм бол одоо яах юм бол энэ хоёр тэгээд явагдахаа болж байгаа юм болоо да нөгөө нэг Hack-Mack нь асчихсан болоо Hack-Mack нь асчихсан байж бас магадгүй тий. Энэ тэгээд дооц нь хог юм аа гэж байна. Эртгүй орохгүй дээ бродер эртгүй орсон байсан бол бас тэгээд арай гайгүй л хийсэн болоо да. Гэж бодож байна. He didn't know the danger was there, but maybe the spidey sense is working. Yeah, Marin's spidey sense is there, not going to be going off at all. He's going to be caught out 3 heroes. Knights got banned from DPC. Is it real? Бас бандагдсан байж болох юм те нэг тийм нэг юу байгаа заяа. За тийм нэг бас гаргалгаа байна. Knights тоглохгүй бодоход бол For me that's a red flag. Knights нэрээ бандагдчихсан болов хак нь бүр хүлэмж шөрөгдөд. Энэ чинь хакны асуудалтайгаа баг штэ. Yeah, that is a good point here. They are setting hacks gonna what the fuck. That's the net worth of the If we take a look, he does have that maelstrom he's able to farm up when he gets into the fights as well. He will have that power that's going to help him. Let's go. Find the extra damage in the fights as well. So, Troll Warlord, like you said, the maelstrom build does. За, кричи өвдөх юм бодоод бүр Battle Furi-г авчихсан юм шүү. Тэнчээ Troll Warlord. Яша нэмээд дээрээс нь Becky Big Sai хоёр айтмынхан сонголтыг оруулж ирж байгаа юм байна. Тоглолтын 14 дахь минут. Network-ийн чартыг нь мэдээж Англиэр хойноос нь бол Troll Warlord хэрүүлээд яваад байгаа юм байна. DPC дээр хакер гэлж өнгөө болсон юм да чаавасаа гэж. Брода. Тэнчээ за саяу цаашаа гараад налчих байгаа юм байна. Килэц бол 3-3. Тоглолтын 15 дахь минут. Notice юу гэх юм бол Guarding Graves босох гээд байгаа шүү дээ. Мөнлөг чадвас дарагдаж байгаа юм байна. Энэ ч Evasya бас налангуул тоглоод байна да. YouTube бүр болохгүй л байгаа юм байна да. Та нар Facebook руу орох уу яах вэ? Энэ ч Сарам дуулчихсан. Dragon Forum дээрээс унах шиг. Үнэтэй юм гэж байхгүй дээ. Notice RP үүнээс нэг хилэг хийх үсвэж Buckle Shield Crash нэмээдэрсэн. Rolling Whirling Axe Magic Damage цөөбэд унсан да. Килийг нь за Англиэр авч байгаа юм байна. Squad Alex. За саяу
it might actually open up the За map for Aether more aggression. Dance-ийг because бол we оруулж have өгөхгүй only байгаа. seen 8 kills so far. The teams have been very passive. Тийм бол Hell Scream-ийг өгөх юм бол агним шаардыг авах нь гэхгүй бол хангалттай дэмэжийг түүний хувьд бол учруулахгүй байгаа да. Тоглолтын хил ярц бол 5-3. Тоглолтын 16 дугаар минут. За Squad Alex. За Empowered-тэй Empowered-тэй энийг нэр өмнө би хизээч сэтгэж байгаагүй юм байна. Empowered-тэй Swashbuckle ороод проклогдоод байна. Гайхалтай. BKB тускаар дээр бол болсон. Маш гоё ерөнхийдөө таймингтэй болсон юм байна. Тоглолтын 16 дугаар минутын дээр бол BKB босч тээ. Acceded network-ийн чартыг нь тэргүүлээд байгаа шүү дээ. Панглерийн өвдөх юм бол одоо хийж байгаа зүйлээсээ илүү их зүйлийг хийж тоглолтын ялтыг байгуулахаар харагдаж байна Нэмигагийн минь юу дээр. Knights болон Aster.Aries-ийн тоглолт бараг тодорхой нь яах нь. Та нар бас элийг нь ялна гэж бодцоож байна нэр баг. Тоглолт 17 минут. За энэ ч сая юу? Болон notice Таталт бараг smoke дарж таарах юм байна да high ground дээрээс. Squad Alex бас smoke-ний part-ын нэмэгдлээ. За scan хийгээд байгаа. Ерөнхийдөө бас таам гэж явахгүй нэмэгийг талаас болол. Тийм бол Никаны дурт эдэнтэй жалидын үүсчихсэн. Empower та нэмээд дээрээс нь чинь одоо Mindstorm дээр Warlord ч үү. За Рошон дулгаалаа та. За та нар тэгээд одоо бол нэмигаар бол ерөнхийдөө би сумлгаа яваад байгаа шүү дээ. Нэмигээ авах байхаа нэг юм бол энэ ч Малрин BKB TP авсан болоод TP хараахан TP-ийг дарахгүй байгаа. Гарч явж чадах нь Walrus Punch Trolling Ultimate Battle Trance үүнээс нь киллийг Малрин дээр хийж байгаа юм биш үү дээ. За Crit Shoot тэр үед бол Space-ийг ашиглаад Haste Rune-тэй болоо зогсохгүй BKB-гээ босгож байгаа харагдаж байна. Яй. He can just attack the tower, poke back, go back, but just wait for his teams to engage, get on someone, lift them out, whatever, and then he can go ham. So he just needs to be able to get close to them. The team was Squad Alex. He actually did get a Yasha there in between, just for the extra farm. That's something. Дэдийг авч байгаа юм байна. Squad Alex. Тийм бол Troll маш хурдан хугацаанд тааврыг нухдаг баатруудын нэгтэй. Yeah, and they can play this kind of 4 protect. Мэдээхэн тааврыг авч байгаа. Network-ийн чартаар стил Troll Warlord тойноос Панглер зэргүүлж байгаа юм байна. Сүү байдгийн хөвд Overnof Endurance авчихсан. За Euromind Pro гэж ороод ирлээ шүү дээ төвшөөж минер Pro маань. За хаа Euromind Pro-дор хандуу минь. Стримдээ тавтамаар. Уг нь бол Pro чин гэсэн бохоггүй юу? Aster.Aries Knights 2-ын тоглолтыг тайлбарлах гэсэн чинь тэгээд тэр хоёр багийн тоглолтод бол тэгээд өнөөдөр бараг худалж байгаа юм болоо та. Бараг бандуулсан байж магадгүй гэж би бодод байгаа юм. Knights-ыг би бандуулчихгүй л гэж таамаглаад байна да. Яагаад гэвэл драфт нь ч эхлэхгүй байна. Тоглолт нь ч гарахгүй байна. хийж ч гэсэн бас мэдээлэл төрөхгүй байгаагаас гадна тэгээ бас лайв скор дээр бол тэгээд мэдээлэл нь гарч ирэхгүй байгаа. Нөгөө нэг үзэгчийн тусламжтайгаар бол тэгээд лайв скор гарч ирэхийг бол би мэдээж авсан шүү дээ. Тэгээд гарч ирэхгүй л энэ одоогийн байдлаар бол Таталтын 20 минут 6-3 гэсэн кил харьцаатай 2К network эдвэнтэж VP буюу Virtus Pro-гийн талд байгаа. Харин Crit Shoot BKB нэмээд дээрээс нь Furi юм байна. Таталтын 20 минут ялээд юм боллоо. Хоёрч Батар дээр BKB-тэй бол нөгөө талаас баг Troll дээр л ганцхан BKB байгаа. Нэмээд дээрээс нь BKB аавна. За тийм BKB болж тээ. Нэг юм болж тээ л гэж байна. Харин тийм ээ бро та нэг юм болж тээ. Ер нь бол тэгээд Knights багийн өвдөх юм бол сэвтэй байгаа. Хаг ашигласан гэсэн мэдээллийг бол үүгээд байгаа шүү дээ хүмүүс бол. За тэр мэдээллийг нь бол бараг баталгаатай болгож байгаа юм болов гэж би дүгнэлээ. Миний дүгнэлтээр бол тэгээд Гол бол лоббигийн нэг юм болсон юм болоо да. Тэгээ бас зарим тоглогчд нь бол лоббинд орж чадахгүй байх шиг байна. 40 минут өнгөрчөөд байгаа тоглолт бол эхлэх байгаа шүү дээ.
За Джеймтэй юм байна. Enchantress хүү. За Malrine. Big. Авчихсан. За тийм бол Vocalist за айлынхаа jungle бол тэгээд юу ч болоогүй юм шиг яваад идэг гинэ бүр stack дээр хийж нэгэд. Яа stack-ын дээр нь squad Alex найрлах нь. За тийм бол энэ ч. За айлынхаа jungle-ыг бол бүр бүрэн скүүлээд контролоод бариад авчихсан юм шүү дээ. Ward-ыг зоож өгснөөр нөгөө талд бол тэгээд Wazia тэр хоёрыг нь Dragon Form-ныхаа тусламжтайгаар авчихлаа. За Malrine. За Regeneration Rune-тэй. Wazia-гийн Dragon Tail нэмээд дээрээс нь Sharpness skill. За маш гоё нотсон 2 RP, 2 хүний RP. За тийм бол зөрүүд крич орж ирснээр за notice цаашаагаар унчихлаа. Troll, right click damage to high. Wazia онхоо. Wazia-гийн HP нэлээд бага байсан болоод унж байгаа юм байна. Kill-ийг нь мэдээж за Troll Warlord авсан. Ингэснээр тоглолтын хил харьцаа 7-5 боллоо. Тоглолтын 20 минут. Nika network-тэй дүнтэй жиж уурж ирж байгаа юм байна. Дайныг бол мэдээж нэмийг авсан. Яг бол 2 core 90 оноос ингээд утгаар болоод нэмийг баг талд бол хамаагүй хайрцангуй ашигтай байлаа. Hopefully that is the case, but here's the deal. If you remember, we casted a game where there was a Drow Ranger with a Venge and stuff like that, and I always said За тэгээд тийм байна үзэгчтэй. За үзэж байгаа бүх Монгол ахын дүүстэй баярлалаа. Эдүүдэд зөвшөөрөлтөд үзэн дээ. Би бол сумыг ихний тоглолтын дээр бол нэмээгээ тал дээр өгчихсөн л байгаа шүү. Тэрийг бол тэгээд ор хүмүүсээ бол ороорой л гэж хэлдэг. Бүр амар ингээд ятгаад явах. Миний сум бол тэгээд нэмээгээ талд байгаа. Ягаад вэ гэвэл Урсаа гэдэг баатар бол тэгээд лейт гейм гарах тусмаа илүү чангараад дэрнэ. Урсааг та нар мэдин геймийн бас юу гэж бодож магадгүй. Баатар гэж бодож магадгүй. Тийм бол үгүй шүү. Лейт гейм дээр ч гэсэн Урсаа үзэлцэд байдаг, шинж тэмдэгтэй байдаг. Яа, нөгөө нэг Knights болоо. Aster.Aries-ийн тоглолт болохгүй юм болов да. Тэр хоёр багийн тоглолтыг гүн үзчих мээр байдаг тий. Та нар ч гэсэн үзмээр байгаа зү. За тоглолтын 22 дахь минут. Yeah, and again, just looking at the bottom lane, that tier 3 tower, it didn't take a lot of damage, but Nika network-тэй дүнтэж болоод буураад ирсэндээ Tus Pro багийн талд бол you can see the 22 дахь минутын рүү за дээр тэр хэд хейс рүү гарч байгаа юм. Just continues to try and find the farm, but without the end, you know, the end Aster.Aries болон Knights хоёрын гейм юу болсон юм гэж байна. The extra attack speed that be offered from that. За Aster.Aries болон Knights хоёрын геймний үг гэх юм бол мэдгүй лоббины асуудалтай байгаа юм шиг байна. Миний бодож байгаагаар бол ямар ч үсэн тэгээд Тэгвэл байна да. Оронд нь бол тэгээд би Virtus Pro болон Nimiga гэсэн хоёр багийн тоглолтыг тайлбарлаж байгаа шүү. Тэрийг ойлгоорой. За тэгээд Troll дээр ч гэсэн BKB босчихсон юм байна. Нэмээд дээрээс нь Gemтэй яа. That Nimiga needed, you know. Now you know exactly where Virtus Pro are, and they don't have an Aegis anymore, or allowing yourselves to approach the fight any way you like. За ингээд Европ гэсэн тоглолт бол тэгээд цоснож ерөөсөө гардаггүй. Virtus Pro map нэг авчаасаа гинэ баяр бол давка бродер ахын дүү минь пэйжэд дагаад бидэнтэй нэгтэр. Тоглолтын 23 дугаар минут. Nika network-тэй advantage Virtus Pro-гийн тал гэж хэмжилгүй дөргөнтэй орж ирж байгаа юм байна. Squad Alex хараахан өнхрөвч болсонгүй. За тэгээд бас цоснож гарах гэдэл байна да. He, you know, if Kriliak gets caught out, he was in that fight. He just moves himself out of this now. Well, he wants no part of it. Very good smoke. They're trying to catch them on the дөрвөн дээр smoke тарагдж байгаа юм байна. За кричүү юм бол урдаа орж байгаа. Тэний шийдгийг тоглож байгаа. Даагт олчихсан. За хил дамжуулгүй урдаараа тоглож байгаа юм байна. Нэг хийлийг хийж байгаа. Энд ч Tukades маш гоё ерөнхийдөө модны ардуур орж байгаа жүглээд гараад явлаа. Экснер хил хайцаа 7-6 болсон доо. Тоглолтын 23 дугаар минут Nika network-тэй дүнжиж байсан бол тэгээд улан багасаар байгаа. Кричүү гэх юм бол so that in the end you only get one hero. That could have been much учраас бас тэргүй хугацаанд фарм бодлоо гэдэг байгаа хэлж байна. Жоохон хангалтгүй талтай байгаа. You're going to be super happy. Yeah, and you can see the Vazia as well. The Dragon form will be wearing off.
But it looks like Nemiga now, it is their time to get aggressive. Smoke coming out though from the side. Даваас яа. Are they going to be able to catch anyone out of this? Шаардныхаа скилийн It looks тусламжтайгаар like бол Vaz is just амжилттай going to be able гэж to get чинь. that blink away, and there was Ah. no engage coming through here. Нэг вебиг бол скөөрлөд тоглож байгаа Дукалис дээр хүү хоёр айдлыг дэмэж Крэтчингснээр дахин нэг хилийг авч байгаа юм байна. За киллерцэд одоо оллоо. За HC-г өгүүлсэн шүү дээ. Аль талаасаа тир хоёрыг нь түүчихсэн авчихсан. Яг л маш гоё шатрын нүүд лайтай тоглож байна энэ багийн хувьд. Айгу боцтой хандж байна ерөнхийдөө. За трол. За high ground руу үсрээд хүүгэд гараад ирлээ те. Сөөбэй. TP out хийхээсээр сонголтгүй болоод TP out хийж байгаа юм байна. За тийм бол тоглолттой 25 дугаар минут. Мэдийн зам дээр Dragon Tail-ийг хэрэгэлсэн. Нэмээд дээрээс нь Fade Boss. BKB pop out okay. BKB ингэж цэлээс хэрэгэлсэн бол одоо Малрин. Зүгээр гараад явуулахгүйсэн болов. For Virtus Pro to get aggressive as you see the Moonlight Shadow coming through, and they want something from this. They know that BKB is down. What can Moonlight Shadows дарагцаа BKB дараагүй ус учраас сан биш учраас уучлаараасаа буруу хэллээ. Зэнч Сөөбэлийг унгааж байна. За ингэснээр тоглолтын кил харьцаа 8-7 болж байгаа. Тоглолтын 25 дугаар минут. Одоо л стужинхэн network-ийн хувьд бол Үзэж байна да. Virtus Pro хожихоор харагдаж байна да уулна гэж байна. Окей, мид сайнт маань тэгж хэллээ. Орс багнуудаа гэж манай Уган Баяр маань чид ороод ирсэн байсан. Орс багнуудаа бротер. Бро тоглолтын өмнө дөрөв нь хөтлөгч байсан да. Тэр нь бидний шилтээ их нэр идрийг мэдгүй XC окей. Юу гэсэн ч үг юм дээ. Бараа тэгж симперхгүй аа. Гол краш ч юм уу. Тэр эмэгтэйг л ер нь бол та нар дандаа хараад байгаа шүү дээ. Тэр эмэгтэй кастрын нэр хин бэ гэж ер нь бол байн хараад байгаа. За тэгж жагаад би судалгаа гаргаад та нарт хэлээд өгөө. Тэгж симперч болохгүй шүү залуусаа. Тоглолтын кил харьцаа бол 8-7 юм байна. Тоглолтын 26 дугаар минут. За сая юу? Эйтер ленстэй нэмэтрээс нь блинк дагертай. За модны ордоор орчихсон нуугдаад байгаа бол Малрин Орхо хархо биш авах. Сая юу? Маш гоё дагер авт байла. Ямар амар мэдрэмжтэй юм бэ сая юу чинь. За тийм бол за сумны тусламжтайгаар бол мэдээллийг авлаа да. Ер нь бол тэгээд одоо жоохон боломжтой тоглох хэрэгтэй. I mean 27 minutes in 8-7 so it's not the massive slaughterfest that we used to see on these. За энэ Telekinesis бэрэ дөргөд авч байгаа. За BKB авах юм болов. Үгүй. За дөргөнаач хийдгүүлсэн. Нэмээд дээрээс 2 өндөр RP combo өгдөж байна. Swash Bog түүнээс нь за 2 гоё киллийг хийж байгаа юм биш үү энэ Troll Warlord. Нэмээд дээрээс нь Hell's Gimrick хөөж байгаа. Яа, бараг бүтэн team vibe явагдчихлаа. За ийм байлэр ахгүй энэ Magnus RP. BKB дараалсангүй огтоосоо. Түүний тусламжтайгаар бол тэгээд 2 хилийг амархан гихч нь бол авч байна. Өдөө жигчлэх маягтай байлаа сайн тоглолтыг харахад бол. Нэмээд дээрээс нь HC-г авах нь тодорхойлж тэ. За Panglin-ийн 3 дугаар скил буюу Lucky Shot гэдэг Isarm-даг спелийн тусламжтайгаар Roshan-ыг бол амархан гихч нь авчихдаг. За тэр скилийг өвдөх юм бол тэгээд 8 арморыг бол тэгээд орсон харагдсан дээр учруулдагаараа онцлогтой. За 5k network дэдүнтэй ч болоод ирж байна. This Pro дээр. Тийм бол Notice дэж үү Ducalis. За ер нь л Notice дээр л ерөөдөө комбинашн явагдаад байгаа юм байна. За Magnus-ыг төрүүлж унгахгүй бол тэгээд баг нэмийг ялагдана л гээд ойлгочихгүй үү та нар. Урсаа жоохон агрессив тоглох шаардлагатай байна. Урсаа шиг тоглох хэрэгтэй байна. За та нар бол тэгээд урсаа плеерүүдийг мэдэн шүү дээ. Ямар амар өнгөрөөр тоглодог вэ те. Би бол өөрөө урсаагаар тоглодог учраас мэдчихвэн. Урсаа авчихсан тэгээд
зарим нэг тоглогчд бол бүр амар дайв хийж тоглоод байдаг. Би яс тэгж тоглолдог. Урсаа плеерүүдийн үг гэх юм бол нэг тим онцлог байдаг. Энэ тоглолтын дээр яг л тэгж тоглох шаардлагатай байна да. Бодож тоглохгүйгээр зүгээр ороод тоглолцохоор харагдаж байна да. За Troll Warlord үг гэх юм бол ээжтэй учраас урдаа орж байгаа тэр гурыг нь авах гэж оролдох байх гэж бодож байна. When the troll shows himself, тоглолтын хил ярц бол 11-7. Тоглолтын 29-р минут. Онканы дуртай advantage Virtus Pro багийн талд. За 4 чүндээр BKB авагдсан тийм. Нимигагийн талаас бол 3 BKB юм байна. Тийм бол Virtus Pro-гийн талаас бол 1 BKB юм байна. Нэмээд дээрээс нь James-тэй Age-тэй тоглолтын 30-р минут Ducalis Moonlight Shadows-ыг дарлаа. Яй. Абсолют лидийг босгох юм байна. Тоглолтын 30-р минут Purun доод. Ямар үрэн гарав? За Regeneration рүү гарсан болохоор тэгээд ямар ч хэрэггүй байж л тээ. Ягаад гэвэл бүгд тэрэг бүтэн цус бүтэн манатай. Тэгээ манай хэрвээ Аз багууд маань ийм үед яах байсан бэ гэвэл тэгээд боотлоо хүлээгээ зогсчихно шүү дээ. Нэг нь боотлтой гэдэг нэг нь боотлтой гэдэг гэдэг. Бүгдээрээ бүтэн цустай байсан юм гэсэн тэгээд рүүнийг ерөөсөө өхүүлэхгүй. Манай Азуудын маань онцлог. Тэгээд бүхэл зүйлийг хэрэгтэй гэж хардаг та манай Азууд маань. Тэр нь хаяа төвчдөг, хаяа бурууддаг. За Nullify болсон Absol дээ. Тийм бол тоглолт бүр 30 минут орчход байхад хийлээ ярьсан бол дөнгөж 11-7 юм байна. Энд Вазя модны ардур явж байгаа. Троллын хувьд Wildstormтэй нэмээд дээрээс нь School Basher-тэй BKB-тэй Яа, урсаа агрессив тоглохгүй бол энэ тоглолтын дээр яагаад ч ялахгүй дээ. Ядчих ямар амар чил 50 тоглолт юм бэ? Би Нимига дээргээд бас сумыг өгчхөөд байдаг. Тэнгүүт нөгөө Нимиганаас яг сум өгснөөс хойш бол баларалтай яваад байдаг тий. Зөв зүгээр тоглож ирсэн аа. BKB pop байхгүй. Defusal plate. За мана олохгүй байна. Ингэснээр тэгээд 50хан ч манаагүй байснаар тэгээд kill болол явагдлаа. Вазя унлаа. За BKB бол үнэхээр тэгээд нэрвлүүлсэн гэж хэлж болно. 90 секундын кулдаунтай болохоосоо гадна бол 50 мана косттой болчихсон байгаа. Чи BKB дарахын тулд бол тэгээд ядаж 50 манатай хийж BKB дарах шаардлагатай. Саний Pongler үүдэх юм бол Defusal Plate-тэй байсан учраас ерөөсөө манаг нь олдсонгүй. За тийм учраас тэгээд өгч байгаа юм байна. Wise-ийн өвт бол. Өөг нь бол тэгээд энийх нь грэпүүдийг яваад их гаргалцтай тоглоод байсан юм тэгээд. За хэдүүлээ. Орхуудаа, солихуудаа сувгаа солих уу? Одоо л дөнгөж эхэлж байгаа юм байна. Окей, сувг солигдсон. За төр зуртаа хэдүүлээ. Virtus Pro болон Нимига гэсэн хоёр багийн тоглолтыг үзэгсэн шүү дээ. За энэ дээр сувг солигдлоо. Одоо л дөнгөж эхэлж байгаа юм байна. Окей, за сувгаа соличих. So this would be like a change from that because I don't think Alacrity plays the SF. No, and every time they've played it in the past so far this DPC, it's been on carry. Yeah, so in regards to that, it was Aster.Aries, the team doing the last pick carry stuff. Oh, my bad, I forgot. It's been so long. I was gonna say it's been so long since we talked about it. It's fine. What else did we cover, you know? My bad, guys. No, so that's the cool thing when Knights are the last pick mid team. За сувг солигдсон. The last pick carry team. So it's actually kind of like a slight difference. За тэгээд Knights болон Aster.Aries гэсэн хоёр багийн тоглолтыг бол тайлбарлана гэдэг угаасаа би тайтлаа өгсөн байсан би. Aster.Aries гэдэг багийн хувьд бол Tiny-тэй нэмээд дээрээс нь Brood Mother-тай. Knights багийн хувьд бол Shadow Fiend-тэй нэмээд дээрээс нь пик яах вэ гинэ. Пикэн дээрээс бүх юм тодорхой болондоо бротер. Од бро. Пикээ хэдүүлээ харахгүй бол болохгүй шүү дээ бро. Пик харахгүй тэгвэл нөгөө тоглолтыг үзэх юм уу бас ямар вэ? Босод үзэгчд бас ямар вэ? Санал бодлоо хуваалцаарай. Brood Mother болон Tiny гэсэн хоёр баатар бол пиклэгдчихсэн юм байна. Knights багийн хувьд бол за 3 дахь Монголоор ямар хэрэг орж ирэхийг хэдүүлээ харцгаая.
So they're just covering that. Яхан тэгээд пикэ үсэх юм уу эсвэл бол Virtus Pro үсэх юм уу? Punish Brood, of course, you want to ban out. There's still Kunker available for Knights. I think that is a hero that they won't pick now, but later. За саяны геймийг харъя л гэж байна. За пикэ хэсэл бол тэгээд саяны геймийг харъя л та. Уг нь л анханасаа би нэг тайлбарламаар байсан байхгүй юу? За тэгээд энэ хоёр багийн хувьд бол техникийн асуудал гарснаас болоод яасан юм шиг байна. Fairly flexible within one another, like neither of them really mind if they go mid or in the safe lane. Техникийн асуудал болсноос болоод тэгээд хойлогдсон юм шиг байна. За энэ хоёр багийн тоглолт юм бол ямар үн гарахын 6 дээр зүгээр хэлчих гинэ. За доор илүү ширүүн гарна. Ну, то есть, по факту, ну, я не помню ни одной нормальной драки, где подрались 5 на 5. Ролын хувьд эпизод бид доор illusion биш. Доор invincibility руу нараа шүү, brother. Invincibility руу. Оролцлээ. Invincibility руу нарах юм шиг санагдаад байна. Проиграть, на этом игра закончится и все. Эхлэл нөгөөдгөө үзье л гэж байна. Окей. За тэгвэл эхлэл нөгөөдгөө үзье та. За тэгээд би ч гэсэн өөрөө камера хаачих юм зүйлээ. Я про драки именно вот 5 на 5. Зайлал талаас смокийг дарсан юм байна. За тийм бол Virtus Pro-гийн талаас бол энэ ч Swash Buckle болон Shield Crash хойноос нэмээд Absolutely залгаалаад ороод ирсэн. За энэ ч BKB-гийн старт амжилтгүй тэсэлгүй унж байгаа юм байна. За нэмээд дээрээс нь Rolling Thunder, Shield Crash, Swash Buckle ингэснээр нэмээд дээрээс нь дахин нэг хийлийг Малрин дээр хийж байгаа да. За ингэснээр Trolling Double Kill, Squad Alex-ийн Killing Spree. Одоо урсаа ганцаархнаа үлдчихсэн. Урсагийн хувьд бол тэгээд дайныг төрүүлж эхлүүлэх шаардлагатай байсан шүү дээ. Урсаа маань юу хийж ирснийг бол би хэлж мэдэхгүй байна. За ингэснээр киллерц бол 16-8 болж байгаа юм байна. Гем зарешал. Это забрали. За юун Орс тайлбар бас идэж яхад. Clean them up, and because of the cost of 50 mana cost now on the BKB. Go invincibility руу гинэ. Окей. It's a complete disaster here for YouTube зогсож магадгүй шүү. Интернет асуудалтай байгаа юм байна. Virtus Pro already has something to counter it, right? One of the main things in that fight, I mean, it still wouldn't have changed the outcome, but maybe saved the DK for a little bit longer and given the space for Nemiga to run, was they wanted to kick the troll away. But if you look at the Magnus, he has a Lincoln Sphere and he's just putting it on the troll. Kick can't go through. Яа хэлж амжилгүй тэгээд уншаад өгдөг тий. За дөрвөнч BKB энэ гейм дээр байгаа. Гэхдээ BKB харах хийжтэй гарахгүй байгаа та. RP гэдэг том скил байгаа учраас нэг RP ороод ирэхэд бол тэгээд BKB дарж чадахгүй шүү дээ. Урсаал ганцаархнаа тэгээд BKB-г дарж чадах байх. Aster үзье л гэж байна давхаг байна. Aster драфт нь явагдаж өгөө тэгээд драфтыг нь дуусгах хэдүүлээ Aster руу шилжснэ бро та. За тийм бол троллын хувьд the full slotted guy болчихж байна тролл чинь. Satanicтэй, BKB-тэй, нэмээд дээрээс нь Milestorm-тэй. За Европын Dota бол тэгээд баг өөр гардаггүй те. Баг л өөрийн frag бол гарна гэдэг худлаа байдаг Европын Dota-нд. Өөрийн duration гардаг юм. But it looks like again they're grouping up the Roshan. It's going to be 35 seconds away before 11 каны туртай дүндэж. Shadow going to be used once again the RP. They've caught out, but there's going to be the drive. No, they can't have the drive. RP Malrин BKB pop team бол Wasig муу ялгаа авахгүй. Notice баригт хуу. Notice Moonlight Shadows-ыг авсан бол Squad Alex энэ өдрийг авахаар өнхрөө ширж байгаа нь. Squash Buckle нэмээд дээрээс Shield Crash, Swash Buckle ингэснээр за киллийг нь Troll Warlord авч байгаа юм байна. Shockwave, Scaver өндрөөс нь дахин нэг киллийг авснаар годлаг дуурлаа шүү дээ Troll дээр. Тоглолтын 37 минут. Хийлэр за 18-8. And it is just going to pop up as they walk themselves towards the pit. That's really bad again. Dirsa doesn't get the Rosh. Рошоныг авах нь явах нь. So if he's not careful, Kiritich can die as well here. Харин Kiritich гэх юм бол тэгээд агрессив тоглох шаардлагатай гэдэг байгаа тийм ээ. Түүний хувьд бол агрессив тоглож чадахгүй байгаа. Байгаад л байгаа шүү бро. Хоолой гэдэг нь окей тэгдэг болоод. I think with the Nullifier that might change, but the gold lead is getting out of hand.
15k 16k-ны дүртэй эдвэнтэжтэй болж байгаа юм нэгснээр. Энэ Урсаа нэлээд агрессив тоглоод өгөх юм бол тэгээд Немигагийнхын ялтыг байгуулж чадна да. Урсаа бол тэгээд баага шиг тоглохгүй байгаа, туулаа шиг тоглоод байгаа. He blinks right in front of Notice. Notice gets the skewer back onto two heroes. All of a sudden, it's not just Marine in danger, it's the Dragon Knight there as well. And За дээдлэгэн тааврыг бол унгaalчихсан биш үү? Notice, Discover, өндөрэс нь Lucalis. Яа ингэснээр онж байгаа юм байна. Мэдлэг нь унчлаа. 18k-ны дүрд идвэнтэй. Тоглолтын 39 минут. Өөр бол гараагүй, өөр брейк гарсангүй. Өөрийн duration бол хангалттай гарлаа. За BKB байгаад нэмэр болдоггүй дээ. Урсаа дээр агнын боссон болов. Урсаагийн агны мууг нь бол энэ тоглолтыг бүтэн аварч харагдаж байсан. Жигсэлд Урсаа бол ганц BKB-ийг үүсгэр байгаа тоглолтыг бараг дуусгах юм шиг байна да. Байбэк дараагаас дуурсаар. Нөгөөдхөө үзэл гэж энэ бараг тодорхой болчихлоо дөө бараг. That's нөгөөдхөө үзэл бодорсон. Уусаа тайтлаа харалтай. Нөр багийн тоглолт гэдэг хэлсэн байгаа шүү дээ. Kill threat with your tiny and brute in the offlane. Any rotations for Ember could just lead to kills. I don't think they defend themselves very easily. Тэгээд драфтыг нь харж чадсангүй дээ үзэгчтэй. So yeah, it's kind of just a lot on these early movements for me and how much they can win their lanes and win the early game. Well, let's not wait any longer. Let's head into game number 1 with Lyrical and Fogged. Thank you so much, Nat. We finally got the game underway. It's going to be a matchup between two teams that are sort of thought we'd be seen in the middle of the pack, but Knight's actually pretty high up the leaderboard right now. A couple interesting things coming out from this draft. We get the Primal Beast face off against the Ember Spirit. We had kind of hypothesized that they could run the Shadow Fiend mid. Зайлал багаас бол смокийг дараад эхэлж байгаа юм байна. Aries-ийн драфтыг нь хараад үзэх юм бол тэгээд Octane Brood Mother, Midden Ember Spirit, Carry зам дээр бол дөрөв Ranger-ыг авсаар харагдаж байна. За 4-ийн TK унах боломжтой байна. Onslaught-н дээрээс унчлаа шүү дээ. За тийм бол маш гоё тоглолтыг Knights багийн хувьд бол эхлүүлж байгаа юм байна. Knights-ийн бол хүчтэй байгаа да энэ бүстэй. За хятадын нутагт бол Knights бол баг LGD-г ялаад байгаа. LGD-г бол ноёрхоод байгаа. За тийм том багтаа бол одоо Aster.Aries-ийн бол тоглох юм байна. Тэгээд Aries-ийн ерөнхийдөө хувьд бол тэгээд Aries-ийн хувьд бол тэгээд ер нь бол сайн тоглодог. Ялангуяа Midden зам дээр тоглож байгаа White Album гээд цагаан альбомын хувьд бол студиогийн цагаахан тоглодог залуу хэлээ л дээ. Айгуу цэвэрхэн смут тоглолт юм байлээ. За 1 минутын bounty рууны хин секүрлэж авах уу? Red Panda юу эсвэл бол Flyby юу? За Red Panda буюу улаан цусд панда авч байгаа юм байна. Aries-ийн 2 bounty руунийг амжилттай секүрлээд авсан. За нэг тгээ харьцаатгаар бол тоглолт эхэлж байгаа. Тайвширч болохгүй. Knights багийн хувьд гэх юм бол нэг килийг амжилттай эснэр тэгээд кил харьцаа нэг тийг болсон доо. Би бол тэгээд драфтыг нь харахад миний бодлоор за Knights-ийн драфт за та нар зүгээр нэг юм хэлчихье гэвэл тэгээд та нар бараг өөрийн duration руу оруулах болох юм байна энэ багийн тоглолтын дээр. Өөрийн duration тэгээд ялтыг бол бараг Aster.Aries-ийн авахаар л харагдаж байна да. Яагаад гэж үү? Яагаад гэвэл одоо Alacrity-ийн хувьд гэх юм бол ганцхан Brood Mother гэсэн баатрыг л контрорлох юм байна. За хөвчлэн эсрэг талд нь бол Naga Siren байгаа тохиолдолд за тэгээд одоо Primal Beast гэсэн баатар орж ирдэг бол энэ тоглолтын дээр Naga Siren байхгүй учраас тэгээд би бол Alacrity-г бараг юм чадахгүй байх гэж бодож байна. За тэгээд сумыг бол би Aster.Aries-ийн талд та бүхэндээ олгож байна. 6 минутын рүүнийг бол тэгээд би мэдэхгүй юм. Тэгээд доор гарна гэд барагцаалчих. За иго. Яа TK ичээ бараг 2 веб ч өөр төрөд дуудаад явж байгаа юм болоо да. За ганц авиаленчтэй нөхрөө. За TK дэчгүү дэтийн замдар иго налангуа ихтэй тоглож байгаа та. Игогийн скилийнх нь өвдөх юм бол за Shadow Raise-ийг бол авчихсан байгаа. Midden зам дээр Alacrity White Album-тэй right click дээр явагдаж байна. За тийм боловч White Album-ийн хувьд бол гэтээ илүүрхэх бах. Agility төрлийн hero гэдэг утгаар бол арай илүү зөгж магадгүй. Strength-ийн өвдөх юм бол
За жоохон удаан зөх маягтай байдаг да. Алакрити за 2-2 тэнд ранжд грэп байгаад байдаг тий. За маш гоё л White Album-ийн үүдх юм бол энийг контролдож байгаа юм байна. Цагаан альбом за цагаахан тоглолтыг бид нартай үзүүлж байна. Бэнчээ Алакрит дээр яаж үдэж байгаа нь энэ вэ? Алакрити баг бүтэн зоонд болчихлаа. Нэтворкийн хувьд бол White Album бол хамаагүй л байгаа. Яагаад гэвэл 13 классик секүүлж авахаас гадна за 8 динай за 9 динайг бол аль хэдийн хийчихсэн тий. За тийм байгаа да. Тоглолтын 2 дахь минут White Album цагаан альбом дээр State of Fist 2 левелтэй юм байна. Цагаан альбом Alacrit дээр яа поношохо понишгини бас про илтгэлээ my bad. Тийм бол White Album яа Alacrit-ийн юу гэх юм бол Трампла дараа тэгээд бас хэцүү байна. Грип авахд бол цагаан альбом State of Fist зэрэг чинь хараахан холбосонгүй цагаан альбом ой тоглоод байна. 10 динайтай 10 динай гэдэг чинь тэгээд 2 крипи гэсэн үг шүү дээ. Цагаан альбом бол үнэхээр сайн тоглоод байгаа. Сумыг бол би тэгээд эхний тоглолтын дээр та нарыг Aster.Aries талдаа орчхоо гэж хэлсэн шүү дээ тий. Aster.Aries-ийнхэн бол энэ янзаараа тэгээд бараг тоглолтыг гартаа хатгаад авах юм байна да. Ийм сайн тоглож байхад тэгээд тоглолт атганд нь орохгүй гэдээ одоо хайчих хүлээд тий. За 3 минут тоглолтын. За тийм болол Ирчекрийн хувьд наалч байгаа. Үүлүү бас дажгүй харийг гэтээ бол сайн гэж хэлэхгүй. Сайнгийн үйл одоо Aster.Aries талтай бол White Album л энэ да. Цагаан альбом л өстой сайн тоглогч байлээ дээ. Лэндээ болоод яаж шалгацсан тэгээд буцаа гараад ирчихдэг. За тийм тоглогч юм байна лээ. Ялангуяа тэр Lishrak нь бол үнэн ганганда үнэн гиндгар Lishrakтэй. Өөрийнх нь сигнатур хэр баг. За цагаан альбом 2 левелтэй сэргэж нь бол 2 левелтэй State of Fist. Alacrit-ийн хувьд бол тэгээд Трамп бол үүндээс White Album-ыг хараахан дэмжлэхгүй зүгээр хэрэг секүүлэх зорилгоор бол Трамплыг дарж үйсэн юм байна. За цагаан альбом дэж чүү. За тийм бол доотлын зам дээр үүлөө налж байгаа юм байна. Үүлүүгийнх нь айтмынхан сонголтыг хэдүүл хараад үзэх юм бол одоо Power Trees орж ирэх гээд л байгаа да. За үүлөө. За мэдийн зам дээр Onslaught Trample зөрүүлээд Slide of Fist орж ирж байгаа юм байна. Alacrit налаагаараа явчихлаа шүү дээ. White Album. Яа. Ямар цэвэрхэн тоглолттой юм бтээ. Саяны Slide of Fist-ийг харсан уу? Ямар амар смут авчина тий. Айгүй цэвэрхэн өөлөх юм бол байсангүй. White Album-ийн хувьд бол за доотлын зам дээр Red Panda бол өвлөнөр. За улаан пандаг уртаа гаргаж байгаад л улаан цуст панда болгож байгаад хойноос нь дэмэжлэл оглонд өвлөг гэвд. За TK. За тоос 2 левелтэй авилынчиг урсгасан налж явах уу? Налаад явлаашаа. За ийшээ эго болон за Brood Mama 2 бол тэгээд эго мэдээж Lenny контролыг аваад тоглох нь зүйтэй байх. За энэ ч яа. За рүүнийг нь снаач ичглээ. Амаараа сэлж байгаа юм байна. За нэг Arcane рүүний үнэтэй амин бидтэй. Өөр гарах нь үн гинэ. Өөр гарч магадгүй. The White Album 6 левел хүрчихсэн учраас түүний үед бараг үхэлшгүй болсон гэсэн үгтэй. Бараг л үхэхгүй. Onslaught Trample White Album дээр дэмэжсэн бол Berserker өдөршигт нэгтгэхэр хүрэлцэн ирсэн. Bottling refill-дэд өглөө. За эйго энэ XCJ. За маш гоё тоос байлаа. Саяны тоос бол нэг канедорт байдгүй нэ Aster.Aries-ийн талд. Энэ янзаараа бараг Aster.Aries-ийн тоглолтыг авна шүү.
Өнөөдөр сум хэр авсан бэ гинэ. Өнөөдөр сумны хувьд гэх юм бол энэ ч доор Red Panda Alakrit дээр damage-ийг бол өгөөд байгаа. Хойноос нь үйл үгийн right click damage гэхдээ Frostbite гэсэн skill бол хангалттай damage өгөхгүй л байна да. Би эхний тоглолтыг бол Aster.Aries-ийн талд гэж хэлчихсэн шүү дээ тий. Бараг 10 минутын өмнө бол гэж хэлсэн. 10 минут гинэ худлаа ярьж байна. 5 минутын өмнө гэж хэлсэн байгаа. За тоглолтын 2 дахь минутын дээр бол тэгж хэлсэн. За Slide Office Hearing Chain үүндээсээ XJ унах уу? Өөр дөр Living Armor-ыг өгöd байгаа юм байна. Яа XJ дэж тэгээд TKE Snatch Plays бол хийлийг хийж байгаа юм байна. Where is Nietzsche? За тоглолтын 7 дугаар минут. За 8 дахь минут болно. За Furi. Тань нэрээ 6 минутын Furi ямар үн гарлаа? Arcane руу гарсан тий. Доор Arcane руу гэж хэлсэн. Доор бол Invisibility руу гэж хэлсэн. Тэгээд доор бол ямар ч гэсэн рүү нарсан байна дээ. Arcane руу гарч гараад идэх рүү нарсан байна да. За bye. Онцлаа. Хийлийг нөлөө хийж байгаа. За гэснээр 3-1 гэсэн хил ярьцаатай тоглоом үргэлжилж байна. Тоглолтын 8 дахь минут. Никканы дүртэй адвантаж Агийн талд. За үүлэн маань өөр дээр дөргөн линсийг босгохон дээ. Энд Ялакрити ястой жинхэнэ бэлөө хүрдэж байгаа юм байна. Нэг дүртийн чартыг нь бол цагаан альбом хойноос нь бол дөрөв Ranger гээд Баатар тэргүүлж байгаа. Автобус байгаа мөргсөн Red Panda налах уу? Red Panda авах зүйлээ авчихад гармаар байна. Одоо өөрт нь бол Tombstone байхгүй, цагаан альбом яг хэрэгтэй мөчтэй зөв цагтаа зөв тарагтаа фокуслаад байгаа. Alakrit унах уу? Slide Office-н дээр унж байгаа юм биш үү? Нэмээ дээрээс нь за Хайныгийн тусламжтай хийлээ дээ. Доотлогын тааврыг авчтай авч. 1500 gold ahead of the primal beast, still bottom with the DD. Might be able to get more. Бараг энэ анзаар бол тэгээд за хоёр дахь тоглолтын драфтыг харах нь зүйтэй байх. Миний бодлоор шүү зөө. Миний бодлоор бараг 2-1-ийн харьцаатаагаар Aster.Aries баг хожиж магадгүй шүү яг үндэ. 2-1-ийн харьцаатаагаар Aster баг хожиж магадгүй. Knights баг ягаад хожигдно гэж хараад байгаа вэ гэхлээр шүү дээ. Knights багийн хожигдлыг бол би ингэж хараад байна. Сая үед бол тэгээд муухай мэдээ гарсан тий. Мактай гээд. За тэр муухай мэдээг бол дарахын тулд өөртөө харьцаатаагаар хожигдож магадгүй л гэж би бодоод байна да. Ямар ч гэсэн эхнийхэн гейм дээр баг хожигдож байх шиг байна. 2 рейз хийлээ үүнээс хийлийг нь за эго авч байгаа юм байна. This early game though, total disaster for them as White Album already has Javelin level 9. Full slight chains build and he's even going to get another power rune. За баг Ember дээр бол Milestone болсон багтаа одоо. Нэг туртын чартыг нь тэргүүлээд байгаа шүү дээ. За дөрөв Ranger нэмээд бас 2 дугаарт бичигдэж байгаа юм байна. Slide Office-н дээр дахин нэг хийлийг хийлээ. Цагаан альбом. Might just be able to kind of essentially 1v5 to make the space for his drought to frill free farm. This is insane play by him. 4K network дээр дүндэж Aster.Aries-ийн талтай. За цагаан альбом. Яа нэмээ дээрээс нь хийст рүү нэг скверлээд авчихсан тий. За Onslaught Trample Alakrit наалж байгаа юм биш үү дээ. Авах зүйлээ авчгаад л гараад тоглох нь бол хамгийн зүйтэй кал хийдэг та. За шуналтаа диско бол тэгээд байгаад ах шаардлага бол байдаггүй. Ялангуяа тэр гурыг нь авчихсан үед бол тэгээд high ground дээр зогсоод ийн гэдэг бол мэдээж нөгөө баг талд бол аимшигтай ашигтай гэсэн үг дээ. It does look very difficult for them to punish him, especially before tree is 6. No overgrowth, he's just diving. За, XJ унах уу? Онж байгаа юм биш үү дээ. За, өвлөнчиг урсгаснаар килийг нь бол цагаан альбом болоо. Энэ бараг бүтэн carry явагдах юм байна да. Цагаан альбомын зүгээс бол. Цагаан альбомоос бүх зүйл хамаарах бололтой байна. Тэр мэдэрнээс хойш нэг тоглолттой амар байсан шүү дээ бро гэж үнэ. Их юм маань. Maybe те. За тэгээд юу ч гэсэн хэдүүлээ тоглолтыг үзэн дээ. Maybe can be that, could be that. За. Be sure. За тийм бол Onslaught Trample яг л хэлснээр тэгээд ааснуудыг бол нэслээд аллаа.
За Brood Mother гэдэг баатар бол тэгээд офлайн рол дээр бол айгүй сайн зогцоод байгаа. Дасан цохилтлог бол айгүй сайн байгаа шүү дээ. Энэ патчин дээр бол өөр дээр Guarding Race босгочход нэмээд дээрээс нь Pipe-ыг аваад л Lotus-оор бүр болохгүй бол аавна. Ингэснээр HP Regeneration болон Mana Regeneration за Mana pool нь нэмэгдээс гадна R-аар нэмэгддэг байгаа. Эхний тоглолтондоо хожигдоход нь яг тэгж бодсон чинь 2-1-ээр ялсан гинэ. Тэгэж гисэн харъя л да бродер. AB Knights энэ дээр бол тэгээд геймээ зүгээр өгчихсэн ч гэж магадгүй. Юу ч гэсэн тэгээ харцгаая. Драфтн дээрээ бадарчихлаа гэд геймээ зүгээр өгчиж магадгүй шүү дээ. Юу нэг магад тий. Тэгвэл comeback хийх ч гэсэн үгүйсэхгүй тоглолт дуусаагүй байгаа болохоор. Slide of Fist Searing Chain үүн дээрээс нь дөрөвийн 3 дугаар skill нэмээд дээрээс нь Fire Remnant, Fire Dance байх уу? За маш гоё Slide of Fist болон Fire Dance. За ингэснээр хилийг аваад гараад явж байгаа юм байна. За Egoгийн хувьд хүлээж үсэд идчихсэн тэгээд одоо White Album-тэй нүүр туулна гэдэг юу л бол тоо. За өөлөө. За Hurricane Pike-ийг босгох юм байна түүний хувьд. За цагаан альбом, Fisher, Onslaught, Trample, Polarized, бариад авлаа. Тийм бол гарч явж чадахгүй шүү дээ. Бүр Eco Islamic Commit хийж байгаа юм байна. Ямар ч юм харамлахыг хүссэнгүй. За sorry гинэ. Ямар хөөрхөн юм бэ те. Цагаан альбом манаас тэгж байгаа сайн тоглож байгаа юмнаас уурчлалт гуугаад зэн да. Багийнхнаасаа. Миний алдаа байлаа таталцаад тэгээд. My bad тэгээд. За Brood Mother өөр дээрээ pipe босгох нь дээ. За TKU гэх юм бол avalanche тоосаага. Нэмээд дээрээс нь одоо бэлэг дагэрыг өөр дээрээ цулгаачих гээд үзээд байгаа шүү дээ. Онканы туртай advantage аа. Slide of Fist Searing Chain, Onslaught, Trample байхгүй мэн тийм бол нөгөө тал аава тоосыг урсгаснаар за килиг нь за цагаан альбом авч байгаа юм байна. За Fisher-н дээр бол Onslaught ороод ирнэ л гэж би таамаглаж байлаа. Акси дэж тэгээд бүр дээр явж байгаа юм ба шүү дээ. Primal Beast-тэй ч өвд. Цагаан альбом network-ийн чартыг дахин тэргүүлж эхэлсэн. Alacrity-ийн хувьд гэх юм бол тэгээд тоглолтоо бүтэн гаргаж чаддгүй шүү. За Red Panda, Улаан Panda, Улаан Тусан Panda. За механизм босох гээд байгаа юм бах та. Maybe тий. Maybe. За тийм бол хэрвээ Brood дээр шүү дээ. Brood хайж нэг нийтүүл харъя. За Brood механизмтэй гүйж байгаа юм байна. Хоёр механизм хэрэггүй гэдэг нэг багт. Ингээд ганцхан л нар байдаг гэдэгт ижлэх. Тийм учраас тэгээд Undying бол механизм босгохгүй байх гэж би найдаж байна. Акси дижлэгээ 6k network-ийн илүүрхэл бол байгаа юм байна. Aster.Aries-ийн талд бүр 7k network-ийн илүүрхэл. За тоглолтын 15 дахь минут. 9-3 гэсэн килээ ярцаатаар үргэлжилж байгаа. F10 бол тэгээд Knights дээр хударлаа штэ. Яг үнэндээ. Aster-ыг бол би ингэж сайн тоглоно гэж мэдсэнгүү. F10 бараг авчихах гэж бодож байлаа. Цагаан цомог гэж дуудах юм уу гинэ. Тэгвэл бас тэгээд хөрхөн монголчлоод гоё л юм те. За ширжир хангаа тэгээд бас фоллоу хийж бид нартай нэг дээрээ бороод. Хан дүүстэйг нэг дээр. За тэгээ үзэж байгаа бүх хүмүүстээ баярлаа. За Рошоныг бол авчтай авч. Дараа HC-ийн хин үртлэх үү? За магадгүй үйл үү? White album үртөө хийж оруулах юм байна HC-г. За хойноныг Arenon-ийн чаржийг үлдээж байгаа л тэгээд урдаагаараа тоглох юм байна да ингэснээр. The White album-ийн үгдэх юм бол бүр астай байгаа. Gabe нь бол тэгээд түүнийг ивэгэд байгаа шүү дээ. DD Haste нэмээд дээрээс Arcane Rune өгж байгаа юм байна. Мэдийн зам дээр White album Ава уурцсан Alacrity гаралт Fisher-ийн тусламжтайгаар гараад явчихлаа Alacrity. Тэгснэр гилэрц бол 9 3 хэвээрээ 6k network advantage. Aster.Aries-ийн талд тоглолтын 16 дугаар минутанд За network-ийн chart-ыг нь Draw Ranger тэргүүлээд байгаа юм байна. Тийм бол
Цагаан альбомын үед бол тэгээд ямар ч ялгаа байхгүй дээ. Бас тэргүүлэнгүй байтал тоглож байгаа. За White album чинь өөр дээрээ бас BKB авах гээд байгаа юм байна. За түүнд бол тэгээд баг. За одоо чинь 1300 1600 голд туун болоо да. 1650 ч юм уу. Team FC голд туун шиг харагдчихэв. За BKB-г баг авчтээ. 1300 голд туулаад буураад ирлээ. За Eagle-гийн хувьд хэм бол BKB бас авах гээд байгаа. Түүний 2 дугаар айтмын сонголт Hurricane Pike. Өөртөө наалтаад ирэхэд бол тэгээд Hurricane-тад өөрөөсөө тусгаарлана гэж үзэж байгаа юм байна шүү дээ. За хай ороод гараа хай бродер. Юу вэ наа? Үзэж байгаад баярлалаа бүх үзэгчдээ өнөхөр их баярлж байгаа шүү. За дээдлийнхэн тааврыг авч байна. За тийм бол мэдийн зам дээр авилын чиг урсгасан State of East байсан White album. Яа Felix Madrid ерөнхийдөө тэгээд Dotl-ийн River л бол алхаж байсан гэж гисэн тэгээд алчж байгаа юм байна. Right click damage. Киллер цэнгснээр 13 боллоо. Тоглолт 18 минут. 7к-ны дүртэй advantage бол Aster.Aries-ийн талд байгаа. За тоос, Alacrity, гарах уу? Off-road. За тийм бол Alacrity гарч явна гэдэг юу л болтоо. Авиленчиг урсахгүй хүлээж байгаад урсгаснаар киллийг авч байгаа. Киллийг нь улаан цуст панда авч байгаа юм байна. За доотлынхан тэр хоёрыг бол мэдийнхэн тэр хоёроор цолж байгаа юм биш үү? Энэ хоёр багч нь 8к network advantage Aster.Aries-ийн бүр арай л сайн тоглоод байна уу та. High ground-аас дефилж чаддгүй юм бол тэгээд Knights баг-ийн үед бол сонголтгүй сонголт болчихсан харагдаж байна. Тоглолт 18 дахь минут. Knights баг энэ мөн үү? PSG LG-ийг 2 тэгддэг. Knights баг энэ мөн үү? Биш уха. За Lishrakiгийн бандад тэгээд White album-д ийм тоглолтыг гаргаж өгч ийн гэдэг чинь бол үнэхээр гайхалтай байна. Aster.Aries багийн хувьд бол за ороод гараа маань share гэдэг үчээ. Thank you brother. Thank you. 8к-ны дүртэй advantage Aster.Aries-ийн талд. За би 2 дахь минутын дээр та бүхэнд цомыг бол хэлсэн шүү дээ. Энэ тоглолтын дээр Aster.Aries-ийн ялнаа гэд хэлчихсэн байсан. Тэгээд сум бол ямар ч байсан матч winner-ээс юм авч байгаа юм байна. F-Farm-ийн сум гэхэд бас хэцүү. Гэтэ бол F-Farm-ыг бол би Knights баг дээр гэж өмнө нь бол хэлж байсан. Тэгээд F-Farm бол авсангүй. Эго итгэж байна гинэ манай Широ маань. Окей, let's see brother. Өгийн хожигддаг юм шиг ээл гэж байна. Окей. Яа, бүр эн чин 5 өндөр смог ээжсээс айхгүй байгаа. Ээжсэн дээр байрлах юм бол тэгээд хэцүүдэндээ үүлүү фокуслуулсан үүлүү унах боломжтой. Үүлүү TP out бага шүтээ азгүй Alacrity. Яа. Сая бол бүр 1001 төхөө хац байлаа. Үнэхээр гайхалтай азтай юм уу? Танихыг бол би скиллгүй аз гэж хэлмээр байна. Яаж TP-дж байгааг нь бол мэдэж байсан тэгээд азтай байлаа. Ава тоос, Echo Slam, за BKB, цагаан альбом, Ego дээр right click damage, нөгөө тал XAJ, өөр төр хил байгаа юу? Улаан цус панда. За тийм бол Brood Mother хөөж байгаа нөгөө тал Red Panda offlaner-ыг дэрэлтлээд байгаа юм байна. За тийм бол XCJ унхан тодорхой олчээ. Ямар их аалнууд вэ? Тоглолтын 2 дахь минут 14 гэсэн хил харьцаатай. 9к network advantage. За одоо асуудалгүй high ground-ыг навдаг юм байгаа сте 3 бодор унчихсан. За Slide of Fist Searing Chain. Яа, тэг 1001 секунд тодорсон бол ёо л гэж байна. Өөг нь бол оччихсан байсан шүү дээ, brother. Зүгээр Onslaught нь бол хүрч чадаагүй байхгүй хамгийн гол нь. Өөг нь бол тэгээд оччихсан байсан. Цагтаа амжаад. Onslaught нь л хүрч чадсангүй дээ. Аалцсан дургуултай. Гэтэ энэ удаа аалц гоё юм шүү гинэ. Манай бро бол тэгээд бараг Aster.Aries-ийн талд хэлчихсэн биш үү тий. За TK Toast, Fishur, дарагдсан Alacrity, BKB Pop. За тийм бодвол Polarize Best байсан. Red Panda, улаан цус Panda, Alacrity-гаас
Өшөөг авах уу? За тийм бол энэ ч Брүүд Матер ямар амар даварч тоглож байна вэ? За мэдийнхэн тэр гурыг авах нь дээ. За бүр Томпстоныг босгоод өглөө шүү дээ. За backdoor protection ажиллаад байгаа. За гэхдээ ганц backdoor protection-гоор таврыг хамгаална гэдэг юу л бол доо. За мэдийнхэн таврыг авчихсан. За нэмээд дээрээс нь 2 AK-ыг нь дулгаач болно. Өлөө right click damage base to basing. За TK-ийн бас right click damage. За энэ ч авч байгаа юм биш үү дээ. Fortification хасаалаа. Believe. Ихтэй энэ Милиракийг амьд үлдэн гэдэг юу л бол доо. Милирак байх. Тийм бол цагаан альбом. BKB Fire Remnant-ийн right click damage 2 рүүтлүүлчихсэн. Fire Remnant out best to байсан. Soul Assumption dodge ямар гоё юм бэ? Felix ихтэй фишүрдээ даалчихтаа шүү дээ. Саяны фишүрээс доож хийсэн бол бүр гайхалтай тоглолтыг үзүүлэх байла. Игогийн Requiem хараахан задарсангүй. Яагаад гэвэл үүлүүдээр аль хэдийн BKB гэдэг айтем босчихсон байгаа. Avatos XCJ дээр нэмээ дээрээс нь Spiderling-ийн damage за налж байгаа юм байна. Ингэснээр киллийн харьцаа бол 18-5 болчихлоо. 12k network эдүүдэж Aster.Aries-ийн талд тоглолтын 23 дахь минутанд за дээдлийнх нь high ground-ийн тавруудыг түүгээд байна да. Мэдийнх нь high ground-ийн таврыг авсан бол за доотлынх нь high ground-ийн таврыг авч байгаа юм байна одоо. Яа, газ үүнээс кил хийх үү? Яа, XJ унчиж байгаа юм байна. Alacrity, BKB pop. За тийм бол TK-ийг фирдүүлчихсэн Polarized best to байсан Ego right click damage хийснээр килийг за авч байгаа юм байна. Egoгийн 1 kill 296 голд Ego. Үлөө. За Manta style-ыг оруулж өгөх гээд байгаа. За өөрч гарахгүй юм байна энэ хоёр багийн тоглолтын дээр баг. Энэ янзаараа snowball-а тоглож юм бол юун over те. За match winner авч байгаа нэг юм болж байна. Өөрийн duration одоо ихтэй гоё яригдаж байсан. Эдгээр ч гэсэн тэгээд өөр гарахгүй юм байна шүү дээ. За үлөө Manta style оруулж ирэх гээд байгаа тийм ээ. 12k network эдүнтэйж үүсчихэд байдаг. Ego итгэж байна гэдэг байгаа шүү дээ манай үзэгчид гэх юм бол. No hack. To lose kick Y. Kick W. Okay. Kick W bro. Эндээ бүр kick W гэж бичдэг гэрнэ би бол утгыг нь мэддэггүй шүү дээ. Энийг яадаг үгийн XT бол нэг joke гэсэн утгатай юм байна лээ. Тэгээд kick W гэж бас бичдэг. За тэгж жагаад нэг Google-дэж үзье та. Kick W-г бол зүгээр миний хувьд бол тэгээд зүгээр л бичгэд гоё үгүй. Тийм учраас тэгээд бичдэг. Дотоо хоёрын тэгээд тоглогчд бол тэгээд ихэнх нь тэгж бичдэг дээ. Ер нь бол kick W тэгээд W гэдээ бас бичиж өвчдөг. Ав гэдэг W гэдээ бас бичдэг дээ. Kick W-г бол би утгыг нь мэдэхгүй мэн. XT бол тэгээд нэг joke гэсэн утгатай. За тоглолтын киллийн харьцаа бол 19-6 юм байна. Тоглолт 25 дахь минутан дээр тоглолт үргэлжилж байна. 5 хүн дээр smoke дарагдлаа. За тийм бол Aster.Aries-ийн зүгээс бараг юм хийж чадахгүй бах та одоо. За TK. За onslaught Trump бол fish холбогц Alacrity. Polarized хийсэн бол TK 2 tanky, armor 2 high and pipe. За тийм бол хойноос нь right click damage throw-ийн талаас өөрөөртөө хийж өгсөн хэдий ч гэсэн түүн дээрээс ямар нэгэн зүйл хийх хараахан байхгүй байгаа юм байна. BKB Requiem үүн дээрээс нь тагаа альбом дахин нэг килийг дуургаж байгаа. Нэмээ дээрээс нь энэ ч нэг килийг хийлээ. Flyby унлаа шүү дээ. Flyby grown by боллоо. Probably the worst hero they could run into to go for that pickoff. It's a support time. За Широгийн эго итгэж ийн гэдэг ааштай манай Широ маань. Эго харин тоглолтыг хатгандаа оруулж чадах юм бол одоо яах юм бол бас сайн хэлж мэдэхгүй байна. За чад бүхний л хэлээ сая бол Knights багийн хувьд. So many team fight items and then Drow just able to plink away in the back line. Yeah, perfect positioning from Ulu there. 26 дахь минутын пөөр нь. За дийдэр үн гарсан баг. Ямар үн гарсан бол? За illusion үн гарсан юм байна. За тэрийг нь бол тэгээд бодлоо тэгээд авчихсан Alacrity-ийн хувьд.
He's made some really tricky stuff, some really fancy plays before, even when he played versus an SF matchup, but I underestimated how godly he really was going to be this game. Yeah, I mean that's what it sort of was going to come down to. За тоглолтын 27 дугаар минут. За 22-6 гэсэн кил харьцаатаагаар тоглоом үргэлжилж байна. 17-ны дүртэй дүндэж байна. Одоо нэг last fight идэх юм байгаа зү. Одоо нэг last fight, хаа? Just not presented himself as a target. Now with the Aegis, you don't even want to go on this guy. No, and he's level 18. За quick-ning charm аль талдаа унчихсан. Ogre seal төмтэй болчихлоо SF үед бол. Interesting skill build too if you notice he did put. За Devil-ийн таврыг авчтэй авч. Aegis-тэй уулсууд юухан бах уу? Have not been able to find a good fight for themselves on Knights. Oh god, the damage already. За high ground-ыг авах гэж хэд байгаа. We haven't seen it yet. The only Echo Slam hit on an Ember. Өвлөө. За low ground-аас өгч байгаа учраас зарим зөвхлүүд нь орохгүй байх хандлагатай байгаа. Шаардтай болохоор тэгээд Ember Spirit маань Remnant-тэй илгээсээр л байгаа юм байна. За шаардныхаа тусламжтайгаар шаранда 2 минут ювт. За дээдлийнхэн таврыг зулгаачлаа. За тоглолт 28 минут. 19 20 каны дүртэй дүндэж байна. За 2 Rakan л ганцхан хэсэд үлдээд байгаа. За Rakan дээр нь стил right-click damage, alacrity, BKB, polarizing. За тийм бол onslaught, trample, үүндээс kill-ийг хийх үү? Цагаал бом, solo kill. Маш гоё өөр group-ийг нь бас доож хийж байгаа юм байна. XCG яаж тоглох нь вэ? No hack. Still problem. За тийм бол Ava тоос 2 баатар дээр Эгогийн Requiem дарагдлаа. Иго гарах уу? Иго за бараг одоо жижиг зарлах хата. Байбаг үтч байхгүй байна. Байбаг дараад бол бараг нэмэр байхгүй дээ. За хилж амжилгүй тэгээд жижиг бол дарж байгаа юм байна. За тоглолт бол 28 минутанд бол дуусч байгаа. За киллер харьцаа бол 26-6, 23 кандидатурт эдвэндэж Aster.Aries-ийн талд байлаа. За тэгээд матч winner-ээс бол авлаа шүү дээ залгасан. Өвөр гэж би сумлгаа өгөөгүй. Гэхдээ өвөрлөө оруулах дэжгүй мэн гэж хэлчихсэн. Тэгээд тэр зүйл авсангүй бас дажгүй харагдсан зүйл гэх юм бол F12 Knights-ийн баг тал дээр гэж хэлж байсан. Тэгээд тэр бол дажгүй харагдсан гэж гисэн бас авсангүй дээ. За тэгээд ямар ч байсан матч winner-ийн сумлгаа бол авч байгаа юм байна. Hi guys. Юу вэ? За тэгээд кастерга оромшуулаад дэмжиж бас donation алерт дуургаж болно. За сайн donation алерт дуурах юм бол би тэгээд 10 цагаас Европсын тоглолтыг тайлбарлая гэдэг байгаа шүү дээ, тий. Dark Side болон Bitboom гэдэг хоёр багийн тоглолтыг би 10 цагаас тайлбарлая гэж хэлсэн. Тэгээд хэдүүлээ үзэндээ тоглолтуудыг бол complete wash, he got destroyed, tried to make a rotation bottom, didn't find it because of the gust, made a move again bottom, gets killed by White Album. Yeah. Энийг гэсэн үг юм биш үү? After гэсэн үг юм биш үү? Бас after гэсэн үг ээ? Болж шүү. Definitely a magnificent showing from Aster.Aries. It feels like something we've seen from the Энэ болохоор before. тэгээд нэг өөрийгөө илэрхийлэх нэг disappointed гинэ. Дасгал санаагаар жоохон гонсонсон байвал ингэж хэлдэг юм биш үү? За тийм бол тэгээд casters have already said what you're thinking, but White Album. I mean, best performance he's had so far in the DPC. He gets his like Ember pick. He doesn't even see what matchup he's in. But then still wins. За та нарт тэгээд юуг нь олж өгөөд нөгөө нэг за энэ кастерийнх нь одоо мэдээллийг нь хэлээд үг гэдэг байгаа шүү дээ, тий, нүдний шилтэй. Энэ дээр ярилцаж байна уу? He understands his job. It's just find the tree, find the shaker, prevent them from trying to enable the fight. And yeah, just, I mean, he died in this scenario, but he finished the game. That's how amazing he is. He was 15-2. I just think everything he did in the early game, being like 30 and 20 to the probably like 15 and 3 or something, having that level of a mismatch on mid lane, Knight's draft was non-existent. Like Primal Beast was meant to do a lot more for them to salvage the weaker lanes, but no, Ember crushes mid and game's over. Sheep new. Any PJ okay. Because they PJ-ийн кастер үстэй тий энэ чинь. But the pressure never stopped. Aster.Aries just kept pushing forward and slowly but surely taking over the map.
Yeah, it's just kind of like when you're not winning your lanes, there's nothing you can really do. I think as well, like something that Knights try to do, and we've seen other Primal Beasts do this, is they rotate and try and get kills on side lanes to make their way back into the game just through like pure force of like power and forcing it. За энэ кастерын мэдээллийг хэдүүлээ ээж чагаад болно заяа. Та нар бол лав хайгуу сонирхолтой байгаа шүү дээ. Та нарт ерөнхийдөө тэгээд тусчих гэж үзээд байна да. Taking over the top side of the map, and then as soon as Aster Ог нь бол энэ чинь ингээд нэр нь ингээд ажитаа гамт гартын тэгээд тэр хүлээх гэжлээ эцтэй тий. Зөв ингээд ороод харчих юм байна. Сэнчсэн тэгээд одоо бол maybe he met Flame Guard, maybe he didn't play as well, so was like, oh yeah, I can do this, and still like, rotate to you guys later. So I think it starts there. Felix even tried to like help mid on the 4 and 6 minute rune. It didn't really make a difference. And then after that, I think Aster.Aries just played very well. They got the Ember to go top, open up the tower. Then later they traded the tier 1 tower for Roche, and then they played a pretty clean game afterwards. Yeah, I think Ember as well. Skill build going for 4-4-0. No points in Flame Guard. We've seen a couple other Chinese players do this as well. You know, gone to other regions yet, but I really like this style because against Primal Beast mid, you hit him with a chains and he's got his trample. He can't move, therefore does no damage. And that was probably a couple times he did. Тэгээд энэ кастерын мэдээллийг хэдүүлээ ээж жагаад бодлоо тэгээ. Та нар бол авчихмаар байгаа шүү дээ. I'm removing your hero from the game. And also he plays with corrosion, he gets the neutral item, the little mana burn slow one, I can't remember the name, but he has all this going for him. Никулцын кастер шүү дээ. PJ-ийн кастер тий. Энэний л ерөнхийдөө та нар ажиг нь авчих гад үзээд байгаа үстэй. Та нарт бол авчих өчгөөд үзээд лээ. Ер нь бол дандаа л энийг асууж байдаг энэ кастерыг ямар айтах юм бэ гэж. Та нарт бол тэгээд олж өгөх гэж байна би. No simping шүү залуусаа гэхдээ no simping, no simp. Анарт simp гэдэг үгийг бол тайлбарлаж өгөх нь зүйтэй. It just backs up everything we've been talking about. 88.5% kill participation. 8 big props to White Album. Knights though, they've lost game 1s before in best of 3 series. To win game 2 and take it to a game number 3. Одоо жоохон ингэж өөрөө үнцнийг мартаад ингэж эмэгтэй үнийг даг гэж хэлж байгаа simp гэдэг бол Тэгжил тайлбарлах юм байна да. I mean maybe try, I would say give a little more emphasis on Felix getting the heroes I think where he shines on, either the Riki or the Rubik. Ямар ч ихний тоглолтыг бол амжилттайгаар Aster.Aries багийн хувьд бол авч байгаа юм байна. Бараг 2 тигээ харьцаатаар авч магадгүй шүү. So I think other than that you don't have to do too much. Maybe not a first phase. Маш гайхалтай тоглолтыг бол үзүүллээ сая. Гэж хэлэхээр байна. Alacrity-ийн хувьд гэх юм бол тэгээд мид дээрээ бүтэн контролд болоод ялагдчихсан байгаа. Оо энэ бол дайггүй л хөглж байсан юм Alacrity маань. Энэ өдрөөс өмнөх тоглолтууд дээр. Өнөөдөр юу болсон юм бэ? Sounds simple enough. Let's see if they can do that with game number 2 happening after this break.
Welcome back. Game 2 is going to be starting sooner than everyone expected. Just a special treat for you guys. It's Aster.Aries up against Knights. Aster.Aries took that game at number 1, and we do have this draft coming up on our screen to see that Knights get their hands on the Rubik. What you guys wanted to see, a little bit more priority for Felix's hero, and a big comfort one that he's performed on spectacularly before. Yeah, I mean, kind of checks out. I think the bans from Aster.Aries are still very good, right? You take out the Ricky, which you've seen him dominate on the last time. And then the Lina, one of the most broken heroes, it's been said a billion times. So basically they're like, okay, your Rubik is very good, but out of these 3 heroes, this is the one that we would rather play against. And how will they respond? Seen some Maranas, seen some Phoenixes. Broodmother, obviously. Wow. Wowzer. Wowie. Oh, Tusk. I was going to say Brood Phoenix. Yeah, this is like just the same thing, right? It was the Brood Tiny. Tiny's now banned. Now it's just replaced the Tiny with a Tusk. Same thing. Ooh, I'm sure. Naga Siren. I mean, I feel like draft-wise, the first pick Brood feels stronger because you get to pick after seeing 2 heroes, and then you get to cover it with some bans. I don't think there's a lot of teams that pick Naga with confidence. At least Knights are now doing that, which is great. You know, laning-wise, you don't really care. You don't need that much help in lane either. You can always be, if anything, diving the Brood if you're in a really good game. За буцаад welcome guys, welcome. Honestly, I don't think we've seen. За тавтан морилцгоо guys. За буцаад ерөөдөө тэгээ тоглолт болол хийх гэж байгаа юм байна. 5 минут лейн гэсэн чинь нэгээд бас. And start the lanes in kind of the wrong positions just to try and destroy that matchup because it really is just Naga free farm. Brood never really takes tower. Yeah, I mean, Brood. За Naga draft ороод ирсэн. Одоо Slark орондоо. Slark орох юм бол тэгээд би шууд Aster.Aries-ийг ялна гэд хэлэхээр байна. I assume the Naga would want to try. Slark орж ирж магадгүй дээ. За 3 геймч гарах магадлалтай байна. Тийм болохоор тэгээд сэтгэл санаагаар битгий унцгаагаарай. The bands though, anything stands out, or they're also just very simple things protecting the cause that they picked up. Virtus Pro үзүүлчиж тайлт гинэ. Both heroes that are good against Naga. Also, you're respecting. Where? Yeah. Virtus Pro үзээд үү? Драфтны явуулчлыг тий. Бат эрдэн бат жаргалаа. Тэгээ драфтыг нь ерөнхийдөө дуусгаас өмнө би бол хайлт гаргахад болдох юм аа. За Нимигагийнхан бол тэгээд боод байгаа юм байна. Тоглолтын 16 дугаар минут. 6 кандидатурын адвантаж бол Нимига дээр байгаа. Ямар баг хак ашигласан гэдэг лаг нэ. Одоо тоглож байгаа энэ одоо Knights гэд багийг тэгээд дийсэн шүү дээ. Энд баригдсан Swash Box-наас damage-ийг аваад Squad Alex kill-ийг авч байгаа юм байна. Нэмээд дээрээс нь Malrin гарч явах уу? Яа. Эдгээр чинь дахиад same draft юм шүү. Same shit again. Maybe same shit again те. Maybe could be that. За одоо Knights авчих хэрэгтэй байна даа гэж байна манай таг юм аа. Окей. 5 кандидатурын адвантаж бол Нимига тал дээр бүрдчихсэн байгаа. Нэг туртын чартыг нь мэдээж Natural Profit хонь нь бол тийм нэмээд дээрээс нь тэр плейд бол тэрүүлээ тоглож байгаа юм байна. He was at risk, but in the end he was just fine from that, and you can see the disengage coming from Hellscream. За Malrin-ийн хувьд хэм бол дагgerтай нэмээд дээрээс нь Mides-тай юм байна. За хариу нь гарсан болов гинэ. Одоогийн байдлаар бол баттай тийм хариу бол гараагүй гадаа бродер. Ер нь бол тэгээд шалгагдчих байгаа л гэж. Андер одоо юу гэх юм бэ? Шалгагдчих байгаа л гэсэн мэдээлэлтэй байгаа та. За энэ хоёр багийн тоглолт бол нэг иймэрхүү байна. За хэдүүлээ зүгээр хайтлаа уншаад энэ драфтыг нэрэлцээ. Хоёр багийн тоглолт бол тиймэрхүү байсан сайн. Би угсаа анханасаа Virtus Pro-г тайлбарлах гээгүй шүү дээ. Та нарт зүгээр смэрхуулаад үзүүлсэн тэгээд хүмүүс бол Virtus Pro бол олчихсан байгаа бололтой гэдэг. Тэгээд Virtus Pro үзьяал гэд байгаа. Тэгвэл тийм амар нүдний цангаатай байсан юм уу? Би бол хэлж мэдэхгүй юм сайн. I think like this is the type of value you get from the Knights дээр бол тэгээд Naga саяра авчихсан юм байна. Downbreaker орж ирлээ. Crystal Maid орж ирж байна. Маш гоё combination. Song of the Siren дээр Solar Guard нэмээд дээрээс нь CM Ultimate Rubiko сайласаа skill тулгаалж болно.
Найцын ерөнхийдөө компани хувьд гэх юм бол маш гайхамшигтай байна. Virtus Pro үзэлтэй л гинэ. Анхнаасаа би Virtus Pro-г тайлбарлан гээгүй шүү дээ, brother. Анхнаасаа тайлбарлан гэсэн бага тайлбарлаад явчихмаар нь миний хувьд гэх юм бол аюугаа имэг цэгцтэй баймаар байна. Амар замраагүй гахгүй юу тэгээд. Драфтаас эхлээд явчих юм бол энэ чинь амар имэг цэгцтэй байна шүү дээ. За Virtus Pro үзмээр байгаа үзэгчдийн үед тэгээд Twitch-ээс өөрсдөө бас үзэж болно шүү залуусаа. Би бол тэгээд тайтлаа яг Aster.Aries болон Knights гэж бичсэн байгаа тэгээд бас хүндлээр эн чинь миний ажлын нэг хэсэг шүү дээ та нар. Энэ хэрэгтэй байна. За урсаа орж ирж байгаа юм байна. Гоё драфт, гоё пик. За урсаагийн өвдөх юм бол late game дээр Нагатай үзэлцсэн гэдэг бол жоохон хүндрэлтэй байгаад идэг. Гэтэ нэг даварчсан уршаа бол учиртай байдаг та. Хөөрхөн эрэг гоё стрим байлээ шүү. Амжилт гинэ баталга цаг. Очирцгтой. Баярлаа. Бас гоё эрэг сэтгэлжүүлж байгаад баярлаа. Тэр бангийн сонголтуудын өвдөх юм бол Рики бандагдсан юм байна. Лина бандагдсан юм байна. За Марс бангийн сонголтоор ороод ирчихсэн юм байна. Бат эрдэнэ бат чаргал. Оо юу урсаа вэ гинэ. Бро. Урсаа уг нь л early дээр гоё зөө. Нагагийн эсрэг. Нагааг контрлох зөндөө юмнууд байна. Дайоны 3 дугаар скил, нэмэлт дээрээс нь Hex. За урсаагийн 3 дугаар скил буюу Furi swipes. За Нагааг нэг зөгчсөн тохиолдол бол тэгээд арилахгүй тий. Арилдаггүй юу нь бол cannot be dispelled гэж байгааз. Dispellдэггүй. За тийм ядаргаатай скил. За duration нь бол тэгээд нэг 20 секунд хэдийн байна. Талентын дээрээс нэмэх 20 секундын duration-ыг авснаар за нийт 40 секунд бол тэгээд нийт 40 секунд заяо. Ихэнх Нагааг таньнаа л гэсэн үг гэд ойлгочих. Тийм бол тэгээд бас урсаа дээр учиртай гэдгээр урсаа гол нь айтем жоох хэрэгтэй. Байдал бүрээсээ нэмээд дээрээс нь Redence-тэй урсаа исэн ч болон доо тэгээд Redence-тэй урсаа нэрээ яагаад харж болохгүй гэж те. Өмнө нь бол хийж баг тоглодог байсан Furi гэх тамирчин бодвол Redence-тэй урсаа авч байгаа харагддаг байсан. Redence-тэй урсааг хармаараа нэг үндэ бол don't need to be playing. Okay, they banned out. Харин урсаа ороод ирсэн айчлаа Knights сурах гэсэн гинэ. Дэд дээр гэхдээ бас Knights бол чангал драфтаар харагдчихээн да. За Нагагийн ерөнхийдөө Song of the Siren дээрээс өөрийнх нь шаарны тусламжтайгаар хил орж ирэхээс гадна Solar Guard-ын хилтэн амар өндөр хил нь бол өөрөө Heart of Taras авчаан бол бүр хилэн дийлдэхгүй л байна. Яг үндэ Knights багийн драфтны хувьд бол гэтээ тийм боломжийг Aster.Aries-ийн олгох нь унттай харъя л да. За Bishak бандчихсан юм байна. Ember Spirit бандчихсан юм байна. За тийм бол одоо White Album-ын нэг херог авах хаа та. За 4-ийн тусгаарах 5-ын лайнах за offlane-ий брод модраах гэж би таамаглаж байна. За Aster.Aries-ийн сүүлийн драфтаар харин мэдийн зам дээр ямар баатар орж ирэхийг хамтдаа харцгаая. Ямар баатар орж ирэх үү? За Necrophos орж ирж байгаа юм биш үү дээ. Мэдээж Нагагийн маш гоё контр херо байна. Нагагийн контр херо байна. Тагаа альбомын Necrophos. Why did they pick it? To try and bully lane. You bully lane and then you play for that Roshan, you play for the dominant. Энэ нэмэгтэйгийнх нь IG болоод өгвөл окей бротер. Асуудалгүй. Би олцсон байсан заяа. Тэгээд та нарт энэ юу яг одоо юу гэмтэй олцсон байсан заяа. Тэгээд та нарт бол одоо юу гэмтэй. Та нарт одоо хүндлэлийг бий болгоод тэгээд төр зуртай байжсэн энэ тоглолтыг дуусгахыг бол хүлээж аваад хэлж өгье гэж хэлж байсан да. Бас бодож байсан. За ийм энэ юм байл шүү тэгээд IG нь бол ийм IG нь шүү тэгээд олж өгсөн шүү тэгээд амар симпл байсан тэгээд олж өглөө шүү бротер. За тэр одоо гээд манай YouTube-ийн маань үзэгч асуусан тэгээд энэ IG нь тэгээд you're welcome. Өөр юм бацуу одоо гинэ тэрийг хэлж мэдэхгүй байна. Багаар би заяо. Багаар одоо багаар би Aster.Aries руу ороо гэж зөвлөе. Багаар шүү. Багаар. Миний зөвлөгөөл тийм байна. Aster.Aries тал бол тэгээд илүү юм шиг харагдлаасаа надаа. Тэгээд donation го явуулаарай. Би олж өгсөн шүү энийг чинь. Надад бол хамаагүй би угсаа юм биш аа.
I am giga chad. That's all right. It happens from time to time. I think White Album is just really feeling himself after last game, right? I think that's one of the only times that you're going to want to pick a Necro in this current meta if you're just like really feeling That's it. Явуулаарай дэнэшин бо. Ам гарсан хүн одоо тэгээд яолоод өгсөн. Kind of like weird radiant stuff like that since he is versus Nagasarn trying to get some super scaling. За 5 хүн дээр smoke дарагдлаа. What it's going to be able to do. I do favor Knights' draft a bit here just because they can sit back and play more defensively and kind of force the mistakes out of Aries. But that being said, White Album he dominated so hard last game that maybe he's going to be able to do something similar. Yeah, I mean it's hard not to. Alakrit-ийн Dragonite-ийг хэдүүлээ харах нь энэ тоглолтын дээр. I will say there's like a different dynamic that exists here now. Alacrity playing on this DK can deny out and lower that base damage, can maybe even try and Сая ичиг нь харуулсан чинь зарим үзэгчд бол шууд байхгүй болцснаа чинь. What is it about the DK versus За маадрах чах хэдүүлээ тоглолтоо үздэхэй. He's just constantly spamming. Сум хаашаа вэ бро гинэ. Сумыг би Aster.Aries-ийн талд бол өгчихсэн байгаа давка бродер. Хэндүүмэн сумыг би дэгж болгосон байгаа. I haven't seen Necro at all since any of these changes. So is he even going to be able to pressure DK is the question because this hero has 10k-гийн donation ороод ирлээ шүү дээ. За тэгээд айчиг нь 10k-гаар зарчиж байгаа юм уу би? Яас муухай юм бэ те. Thank you brother. Баярлалаа. Thank you, my man. We did see Shang-Chi play an amazing. Necro эсрэг хэцүү байх гэж байна уу? Манай Бат Эрдэнэ бот жаргал. Харин тэмээ бродер хэцүү байх та. Thank you Lazer bro. Thank you. Зөндөө thank you гэсэн дээ. Бас сонсоогүй гэж магадгүй тэгээ thank you гэж хэлчихсэн байгаа шүү bro. Прагаад үзээрэй сонсоогүй бол. За энэ чи White Album. За нэгдүгээр эсгийлэн тасамжтайгаар одоо Ranged Graphics гүрлэхээс гадна өөрхөн Ranged Graphic хамгаалаад тоглох нь зүйтэй байх түүний хувьд нэмээд дээрээс нэг сумаар 2-3 ч туулаа буудах боломжтой. Alakrit дээр бол damage-ийг учруулна. Тэгээ цагаан альбом Alakrit. Oh my god. Яаж байгаа нэ Alakrit? Яаж байгаа нэ юм бол тоо. Хүнтэл байхгүй. Дөргөн тэл нэг левелэн дээрээс авч байгаа тэгээд хийлийг хийлээ те. Чи битгий давраад байгаарай л гэж байна. Цагаан альбом Necrophos-ыг авчихсан байгаа. Гандан болохгүй. Цагаан альбомын ерөнхийдөө бас нэг давуу тал нь бол ийм байгаа. Дахиад ерөнхийдөө дөргөн телийг хийгээд байна. Айгу ядаргаатай байна. Alakrit-ийг өвдөх юм бол цагаан альбомын бас нэг давуу тал гэх юм бол тэгээд лейн дээр ядагдсан идэт гэсэн тэгээд ямар нэгэн аргаар бол лейнийхаа алдагдлыг нөхөд буцаад лейн дээр гараад ирдгээрээ давуу талтай байдаг та. За дахиад яа цагаан альбом right click damage солилцож байна. Энэ дөргөн тайл бол үнэхээр хүчтэй шүү дээ угсаа. Damage ч нэмээд дээрээс нь чинь стантай. 360 magical damage үт юм байна. 300 бишээ 3 станы duration-тэй. Тулгачих юм бол шүү дээ. Тулгачих юм бол. Тэгээд дөргөн форум дээр бол илүү холоос ultimate-ээр стандарт гэдэг. За team давуу талтай. Тоглолтоо 2 дахь минут. За Furi нэг адилхан скүүлээ тоглох. За цагаан альбом. Ерөнхийдөө лейн дээр өгөнсөн ч гэсэн тэгээд сэхэд гараад ирдэг. Тим ерөнхийдөө гайхалтай тоглогчтой цагаан альбомын хувьд бол За right click солилцож байна Alakrit болон цагаан альбомноор. Punish this DK afterwards, but yeah, it does feel like all three lanes are going to. Red Panda дээр right click damage яваад байгаа. Улаан Panda насанда. Тийм бол үүлөө. За доотлын зам дээр Ego Spider-тэй одоо нүүр тултаад face to face гэд бас явж байгаа та. За тийм бол мэдийн зам дээр Alakrit-ийн хувьд бол жоохон advantage-ийг атгандаа оруулчихсан явж байгаа. Сум хаана вэ гинэ? Сумыг би Aster.Aries-ийн талд бол олгочихсон байгаа. Сумыг би Aster.Aries-ийнхаа аавна гэж бодож байгаа. Сумыг тэгээд Aster.Aries-ийн талд олгомоор байна. Сүүлийн драфт бол надад айгүй таалагдлаа. Necrophos гэсэн драфт байсан шүү дээ. Тэгээд Necrophos гэдэг драфт ороод ирчихсэн учраас тэгээд би хоёр тэрийн хавцаатаагаар бараг Aster.Aries-ийг ялна гэж бодож байна да.
За чухам яадаг юм бага. Иго бас сайн тоглоод ялчгаар л харагдаж байна да Knights багийг бол. За энэ ч Impel Игогийн illusion-г нэрлэгсэн 3хан illusionтэй Иго бай. Тэр блич чиглэл гүйж байна. Duration өөр үзээтэй л гэж байна манай бат эрдэнэ бат жаргал байна. Окей. За мэдийн зам дээр White Album хэлсэн шүү дээ тэгээд хөгсөн ч гэсэн сэгсэн. За нэг өгч нэг сэгч байна да White Album-ын хувьд гэх юм бол мэдээтэй байна. Яач ч тэгээд лейн дээр унсан тэгээд чихэгцэн тэгээд буцаад л гараад ирдгээр алдартай тамирчин да цагаан альбом хүүгийн хувьд. Дахиад нөгөө нэг байлэр дөргөнтэй л үүнээрээс Fire Red-ийг ашигласан White Album наалж байна. White Album гэхдээ leveling gap бол бараг үүсгээгүй юм байна. Жохон leveling ерөөдөө зөрүүтэй. За нэгдүгээр skill ашигласан. Дахиад дөргөнтэй л ямар ядаргаатай юм бэ гэж бодож байгаа бах та. White Album өөр дээр raindrop-ыг авчихсан юм байна. За дээдлийн зам дээр үүлүүдэж үү за тийм бол flyby болон Felix нар. Nice. За доотлын зам дээр Enrist-д хүлээд авсан да. Иго right damage туу хаа Inks нар нэг киллийг авч байна. 2 дэг гэсэн килл харьцаатай байгаа юм байна. Оглолтын 5 дахь минутаа. Одоогийн байдлаараас гайгүй. Nice явж байна. За мэдийн зам дээр White Album манаг болж байгаа мононы асуудал хүн тулгарлаа да. Alacrity өөр төр 2 bracer авчихсан 2 бугуунда өмсчихсэн тэгээ гүү гэдэг юм байна. Нилээн gang байгаа. White Album-ийн хувьд бол бодол хэрэггүй ахаа. За тэрээр ерөнхийдөө 3 дугаар skill-ийн тусламжтайгаар last hit хийх болгондоо өөрх нь HP болон mana нөхөгддгөөрөө онцлогтой. За тийм баатрыг авчихсан. За тийм учраас тэгээд бол түүний хувьд бодол гэдэг айтмыг сонголтоор оруулж ирээгүй юм байна. За 6 дугаар минутын power-ын за дээр гарсан да. За haste rune. Үүнийг нь Red Panda secure-лэлцсэн дээ. Red Panda-г үед баг авах юм байна да. Надаа хэрэггүй над хогчон л гэж байна. Цаг алдахын нэмэрл гэж байна. White Album хүүгийн хувьд. За мэдийн зам дээр цагаан альбом. За дээдлийн зам дээр Eye Shards. За маш гоё telekinesis Space ч гэсэн kill баг явагдах юм байна да. За Flyby. 2 дугаар skill, 1 дугаар skill Inks нэр өөрөө баларчихлаа цагаан панда. Цагаан панда. Улаан цус цагаан панда болж өөрснөр тэгээд онж байгаа юм байна. Үйл өөр right click damage Flyby-тэй. Man fight-ийг гэснээр double kill-ийг дуурлаа шүү дээ. За энэ Red Panda-гийн хувьд гэх юм бол цагаан панда авчихсан байгаа. За тэгээд энэ цагаан пандагийн хувьд бол тэгээд ашигтай дийл байла. За TK. Яй. За TK дээр Crystal Nova Frostbite орж ирсэн. За цагаан альбом. Энд Eye Shards-н дээрээс damage-ийг учруулах уу? Ultimate skill байна уу? Бага. Яй. За нэг киллийг хийлээдтэй цагаан альбом 293 гол. За тийм бол тэгээд Oscar-ыг авснаар бас Red Panda-гийн хувьд бол цагаан панда болоод хуурчгаад яваад байгаа бол хүн тусаллаа. За доотлын зам дээр Иго mirror image асааж байгаа тэгээд ядчил амьд мэд 9 мэд яваад байгаа юм байна. Аалцны өдөөс тоглоно гэдэг бол тэгээд тэр багийн хүүгийн чадаад байдаг зүйл бол биш дээ. Ялангуяа тэгээд high rank-н дээр бол айгүй skill шаарддаг. Аалцны өдөөс тоглоход бол офлайны аалчууд энэ чинь. Энэ патчн дээр алдартай байгаа хейронуудын нэг. Иго дээр дахиад right click damage, Spider Links, Solar Guard-ны heal орж ирэхээс гадна kill-ийг зургалаа. За экснэр heal ярьцаа 3-4 network-ийн чартаар за 1-р даалц 2-р тэгээд цагаан альбом юм бичтэй. За White Album. За DD рүүнтэй тэгээд сайхан фарм авсаар л
За эн чинь нэрээ бас стаклагддаг болчихсон шүү дээ. Эн чинь Necrolite ultimate skill чи яаж стаклагддаг вүлээ дээ. HP regeneration 2 юм биш үү? Mana regeneration 1-ээр стаклагддаг юм байна. Энэ бол passive stack. Эцэж ерөнхийдөө арилахгүй гэсэн үг. Хай өрөөмн тинхот паттердэн бродер. Юу энэ да? За тоглолтын 9 минут. Nika network advantage, Aster.Aries тал. Ego, mirror image дарагдсан. За тийм бол доотлын зам дээр flyby. За Falcon Blade болон Bracer-тэй. За нэгтлийнхэн атханд бол тэгээд Falcon Blade атчихсан. Нөгөө талынхаа атханд бол Bracer-ээ зүүчихсэн явж байгаа юм байна. Үйл үгийн хөвд бол үйл үгүй маань. Бас тэжгүй те. Цагаан альбом болоод тэгээд бас сайн тоглоод байгаа шүү дээ. Муулж ирүүсээ болохгүй тамирчиныг бол яаж ч лейн дээр ялагдсан тэгээд буцаад гяндаагаад гараад ирдэг гиндгар тамирчинда. Хэдэн тоглолт байгаа вэ гэж байна. Өчигдөр шөнийн 1 цагт цагийн стрим хийн гэсэн таг шоу л гинэ манай Dark маань. Тэрийг үзэгчтэйгээ ярилцаа тохирсон шүү дээ бродер. Ухраагаад үзээрэй бродаа. Ухраагаад өчигдрийн сүүлийн тоглолтыг их үзээрэй бродаа. Тэр бол тэгээд нэг миний хувьд гэх юм бол бүтэн 12 цаг стрим хийгээд тэгээд ядарсан байт юм тэгээд идээгүй, уугаагүй, унтаагүй байсан учраас тэгээд өөрхөн учрыг тайлбарласан чинь тэгээд манай Facebook-ийн үзэгчид бол тэгээд хэдүүлээ налио гэдэг ерөнхийдөө тийм шийдвэрт бол хүрсэн. Тэгээд налалт бол явагдсан байдаг юм а бродер. Dark bro. Ухраагаад үзээрэй. За хэдэн тоглолт байгаа вэ гэсэн тий? Яг тайлбарыг нь би пин хийчихсэн байгаа. Facebook-ийн комментэн дээр бол за тэдний тоглолтоор бол би өндөрлөе гэж бодож байна да. Bye bye. Тийм бол Hexтэй бариад авчихсан байх XJ нэмээ дээрээс нь White album-ын цааслалт гэсэн бол Felix гарч явах уу гарч явж байгаа юм байна. За доотлын замын таврыг бол авах тун ойрхон байна да. Aster.Aries-ийн. За нэмээ дээрээс нь Spider Link-үүд бол тэгээд damage-ийг маш өндөр өчруулсан да. Заалц бол тэгээд айгүй ерөнхийдөө ядаргаатай байдаг хүчтэй гэхээс илүүтэйгээр ядаргаатай тоглолтыг үзүүлдэг учраас тэгээд хүчтэй драфт гэж ярьдаг та хүмүүсийн хувьд. За одоогийн байдлаар бол гайгүй network-ийн чартыг бараг гуруулаад тэргүүлээд байгаа юм байна. Урсаа дээр item жих шаардлагатай байгаад байгаа. Хамгийн гол нь Nagata deal хийх шүү дээ энэ тоглолтын дээр. Nagata deal хийж чадахгүй бол тэгээд ерөнхийдөө тэгээд баларчих нь гэсэн үг. Date game дээр Naga бол тэгээд гиндаагаад гараад ирэхийг үгүйсэхгүй байна. Одоогийн байдлаар бол Naga урсаагаас нь илүү network-ийн чарттай яваад байгаа. Урсаа дээр за Broad Sword болон Claymore гэсэн хоёр sword босох юм бол тэгээд байдал бүрийн босох гээд байдаг. Тоглолт 12 дахь минут руугаа болцоход байдаг. Бараг 15 дахь минутны байдал бүрийн юм байна да энэ чинь. Naga зуургаар харагдаж байна л гэж байна. Харин тэглээ бродер. Би бол Nagagаас амар айж нөө юм үнэндээ. Naga бараг ганцаараа тоглолтыг хатхандаа оруулж ирж магадгүй шүү. Яагаад гэж асууж магадгүй. Яагаад үг гэж би тайлбарлая л да. Nagaгийн ингээд одоо агним шаартных нь одоо Song of the Siren-ийн хийх юм бол одоо Slark Ultimate-ийг ижилхэн. За гэхдээ Slark-ийн Ultimate-ийг арай илүү сайжруулчихсан гэсэн үг. 5% ерөнхийдөө max HP per секундээр бол нөхдөг байгаа. За секундэд ерөнхийдөө 5% нөхнө гэдэг чинь маш том зүйл. За дээдлийн зам дээр Ego, Red Panda-г нухад хайж байгаа юм байна. Нэмээд дээрээс Naga заяо өөрөө Heart of Trust гэсэн item авчих юм бол тэгээд Heart of Trust-ийг өвдөх юм бол мэдээж бас өөрт нь ашигтай item-аас гадна одоо Downbreaker-ийн Solar Guardian гэдэг skill байгаа. Хийлтэн гэж байгаа шүү дээ. 45-аар бол хийлдэг. Агним авчих юм бол бүр илүү хийлддэг. Тим ерөнхийдөө давуу тал байгаа шүү. За тийм учраас тэгээд ерөнхийдөө Naga бол үнэхээр хүчтэй байна. Late game дээр ялангуяа White album дээр одоо бараг Radiance босгох шаардлагатай юм бол одоо Radiance тэгээд Chiva Squad ч юм уу тий. Nagata deal хийж чадчихлээвэл тэгээд бараг
Aster.Aries чи ялтыг гартаа авчих гээд байгаа штэ. За доотлын зам дээр flyby дээр snowball, walrus punch. За тийм бол flyby гарч явах уу? Алакритигийн дөргөн тэл орж ирсэн snowball commit хийгдлээ. За Аалцыг нэцлэх уу? Аалц телекинистүүлчихсэн. За энэ чи Аалц гарч явах гэсэн орлогон дээрээс дөргөн телийг дахин хамсаж байгаа юм байна. Gangster kill харьцаад 7-4 боллоо. Тоглолтын 14 дахь минут. Араас нь туслах сайн байна штэ. Нага одоо барихгүй дэл гэж байна. Харин яах юм бол Нага бас ерөнхийдөө late game дээр бол хүчтэй гэж хэлээд байгаа тий. Ой space гараад хүчих юм бол тэгээд Knights-ийн айгуул гоё ерөнхийдөө тоглоомыг дуусгах гэж байгаа. Ой тоглоомыг дуусгах гэж үзээд байгаа юм байна. It's going to be problematic. They will have the lion though, right? So eyes on TK. What's he going to be able to do with the shard? Cutting these, you know, the cutting waves of the Naga Siren will be dealt with him just mana draining them, but will that be enough to TK down and give them type of scaling function? Цагаан альбом хаяан санчтай болох гээд гүгээд байгаа. Үйл өгөөд. За Battle Furi аваагүй байгаа юм байна. Яванд бол аавна. За TK бас энэ ч Solar Guard-ын дарагдлаа. Frostbite ингэснээр цагаан альбомыг хар альбом болгоод чанаад ажиллаа шүү дээ. За TK ч гэсэн бонусанд нь явж байгаа юм байна. Healer Zestru network-ийн chart-ыг тэргүүлээд хэлсэн Necrophos байхгүй. Beautifully done by this Rubik. Really good stuff from him. Looks like a totally different team at this point now. Healer Zestru юм байна. Никаны дурт advantage байгаа. Knights баг-ийн тал дээр бол It's one of those things where you sort of look at it and you're like, okay, well if you get За Dragon Knight-ийг өгдөх юм бол хоёр талынхаа бугуунд бол Racer зүүчгээд яваад байгаа шүү дээ. And for Aries За flyby өөр дээрээ аватар буюу Becky Big босох гээд байгаа. За цагаан альбом 2-0 талисмантай нэмээд дээрээс нь Kaigen Senchтэй болохгүй л байгаа та. За барыг Redrance Rush үйл яадаг юм бол доо. Radiance Rush үйл бас болох гээд байгаа та. Цагаан альбом дээр Nagaгийн эсрэг тоглож байгаа юм чинь тийм ээ. Урсаа дээр бас Battle Furi-нээс илүү Radiance гоё байсан бах. Гэж би хараад байгаа шүү дээ. Хэдүүлээ чи Radiance-тэй Slark-ыг зөндөө хараад байсан тий. Тийм бол яагаад Radiance-тэй урсаа байж болохгүй гэж хийж багийн Fear гэх тамирчин бол тэгээд урсаа дээр Radiance авчихсан гүгүүд идэг байсан. 16 илүү 17 онд Могч анх дотоо 2 тоглож эхэлж байгаа. Snowball энэ ч Walrus Punch үйл үгийн энэ Rage үүн дээрээс нь килийг нь завж байгаа юм байна. 287 гол нөгөө талаас Frostbite энэ рейсийн хүл байсан энэ рейс байхгүй шүү дээ тийм бол за TK гарах шаардлагатай бонусанд нь явж болохгүй TK дагагр байхгүй Song of the Siren ямар нэгэн батерийг барьсангүүтэй за ингэснээр гараад явж байгаа юм байна. Song of the Siren ингээд cooldown тоолоод waste болчихлоо. Network-ийн chart-ыг нь Naga Siren 15 гэсэн kill ярьтаа та. Никаны дурт advantage Knights багийн тал дээр. Одоо л жинхэнэ зөв тоглож байгаа шгүй Knights багийн өвдөх юм бол. За гэхдээ юмыг яаж мэдхүү comeback хийчих магадгүй. Иго сайн тоглож байна. Network-ийн chart-ыг нь бол тэргүүлээд байгаа шүү дээ тий. 9400 голтой юм байна. За үлүү Big site mig авах юм байна. Тэнчээ Улаан Панда бай мэдээллийг аваад байгаа та. За thank you бага brother. Share хийж өгч байгаа юм байна. Үнэхээр их баярлалаа. Flyby is just about to complete the BKB has rushed this instead of going for that shard that we sometimes see as the little like gap measure. It's probably going to let him just survive any of these hard commit ganks that happen. Like if he has BKB down. За тоглолтын 18 минут. Likely they kill more heroes and he just. Мэдээж Power-ыг чалгахаар тэнд за Dragon Knight явж исэн бол тэгээд Power-ын ямар нь гарсан бол тасаа 10 секунд харж чадсангүй. It's an excellent game plan right now from Knights that's working out.
and you're losing so much on the rest of the map. They do have TK there again, cutting these waves constantly with the man. Нага саярын ямар балер тоглох юм бэ харж байна уу? Probably want to get that next level. Эсрэг багийнхаа жанглаар фармд яваад байгаа юм байна. Нага саярны. Хай дэгийн урт насан бротер юу энэ да? Хоолоо ээж гэж бичээд л ороод ирлээ манай прогийн. За 3 хүн дээр смог дарагдсан. Адакрити, Феликс, нэмээд дээрээс нь XCJ. Өглөө 19 минут. Completely happy right now on Ego, just to keep the farming going. And Ulu showing on a ward. They have this ward back behind. He thinks he's safe. Үүлүүдээр л хэдийн байдал бүрийг босоод нэмэр байдгүй дээ. За Адакритиг энэ дөргөөн тайл үүнээрээс нь Solar Guard-ны стан залгагдаад холбогдчихлоо. Өнгөсний кил хийлээ те. Килээр 10 11 та болж байгаа юм байна. 2К-ны дүрдийн гэп болол үүслээ. За энэ дээр баг тэгээд Рошоныг аваад high ground руу өгсчих юм бол ялтыг бол Knights баг байгуулах юм байна да. За зөрсөн базаа явагдах гэдэг юм тань ч одоо яах гэдэг юм. Эхний тоглолтын дээр бол тэгээд Aster.Aries-ийн яг тэгсэн. Хоёр дахь тоглолтын дээр бол тэгээд Knights багийн хувьд амжилттай баг авах гээд байдаг шүү тоглолтыг. Энэ White Album-ын last pick Necrophos game-ийг баг аврах байсан да. Redens гэдэг айтмыг авсан бол Redens хэрэгтэй байгаад байдаг. Nagag бол Redens гэсэн айтем л айгүй сайн контр хийх юм байлаа. Тэрийг бол би тоглолтуудаас харж авсан да. Profitable engagement. Дарункагийн. Хай дэгийн урт насангаас гинэ. Thank you man. Баярлалаа. Гэрх баярлалаа дэгийн урт насан бродер та. За 3К-ны дүртэй эдвэнтэж бол Knights багийн тал дээр байгаа юм байна. 12К-ны дүртэй эдвэнтэжтэй. Нага саярын айтмуудыг нь хэдүүлээ харъя л та. Ийм айтемтай юм байна. Manta style orchid-тэй. Өөр трицтэй нэмээд дээрээс нь Jungle-аас хөрх айтем авчихсан, Embrace авчихсан. Ийдггүй л байгаа доодоогийн байдлаар. Үүлүү. Үүлүү BKB-г авчих юм бол бас нэг учиртай. Adakrit DD рүүнийг activate хийчихсэн. Үүлүүгийн мэдээлэл харах авах үүлүү. Баригчлаа шүү дээ. Telekinesis болон Frostbite үүн дээрээс нь гэлийг. За Felix хийж байгаа юм байна. Oh man, but maybe a punish here. Get him. There's no way to run him down. The Naga is fine. Oh, Red Panda. Улаан панда. Ямар нөхцөл байдал байгаагаа тэрээр ухаарч байгаа болоо та. За чимээгүй байх хэрэгтэй гэж хэлж юм билэг үү? Snowball, Walrus Punch үүнээс нь гэлийг хийх үү? Хийж байгаа юм шиг байна. Үгүй мэн. XCJ амьдраа зогсохгүй Аалцыг өөрөг нь шийтгэлээ те. Надаар битгий оролдоор л гэж баг шиг байна да. Дээдлийн зам дээр White Album. Тоглолтын 22 дахь минут 15-5 гэсэн гил ярьцаатай. За 3 дахь цуврал бараг гарах юм шиг байна да. Янзаараа. Stomp-д төдсөн шүү дээ эхний тоглолтын дээр бол Aster.Aries-ийн. Хоёр дахь тоглолтын дээр бол тэгээд Stomp-ыг Knights багийн хувьд бол явуулах юм шиг байна. За үүлүүгийн BKB босчих юм бол бас нэг учиртай. Ego. Aster.Aries-ийг босгох гээд байгаа түүний хувьд бол их юм бол бас нэг учиртай болчих юм доо. Нага бол тоглолтын бэ нөө гарын хероо байсан юм шүү л гэж байна. Харин тийм юм шиг үн тий. Би хэлсэн шүү дээ. Late Nagag бол барахгүй. Early дээр энэ урсаа хөгжчих юм бол ууртай байгаа уурлаад л яваадна гэсэн. Урсаагийн хөв тэгж байгаад бас нэлээд пассив тоглох юм аа. Байдал бүрийн автлаа тэгээд бараг kill хийсэнгүй шүү дээ энэ урсаа чаа. 2-3 гэсэн үзүүлэлттэй. Жоох агрессив тоглоод өгсөн байсан бол энэ үзүүлэлт гоё ээж болох байсан да. Урсаа дээр нэг тийм ууртай ч юм уу те. Тэгж тоглох шаардлагатай байдаг бүр айгүй дайв хийж мэгээд тийм нэг эрсдэлтэй тоглолтыг бүтээгч өгөх юм бол нөгөөх нь тэгээд
Warcraft болох юм бол тэгээд л ерөнхийдөө болчихдог дуурсаа гэдэг баатар дээр. Өөрөө тэгж яхад айгүй chill passive тоглох юм нурсагийн үед. Aggressive тоглох шаардлагатай нурсаа маань. За TK карта авчихсан баг та TK. Авчихсан байх шүү дээ. За ингэснээр ерөнхийдөө mana drain-ийг бол 3 хүн дээр хийх боломжтой болдог. Illusion шууд устгадгаараа онцлогтой. Нэмээд дээрээс нь BKB-ний эффект. Flyby дээр BKB босч. Уурсаагаас төрүүлээд ерөнхийдөө BKB босгож байгаа юм байна Flyby-ийн хувьд. За Flyby ч бараг айлынхаа одоо carry-гаас илүү network-тэй болох гээд нү яах гээд энэ. За Felix, Force Staff, Blink Dagger, Arcane Boots, Alacrity, item-ыг нөлөөлөө санджи. За Dagger, BKB, 2 Bracer. За цагаан альбомын хувьд гэх юм бол High-end санжтай. За бэрэгчлээ Inrest түлээд авсандаа рүүтлүүлчихсэн. Нэмээд дээрэс нь Orchid байгаа юу? Гараахан Orchid-ийг өгөөд initiate хийхийг хүссэнгүй. За тийм бол нөгөө талаас энэ ч BKB үүлүүн маш гоё килийг зулгаад авлаа. XJ унчлаа. Alacrity дахин нэг килийг авч байгаа юм байна. Нөгөө талаас 2-1-сэн трейд явагдаж ин buyback дарагдлаа. Song of the Siren. Одоо Solar Guard бас дарагж байгаа юм биш үү дээ. Рүүлүүлчихвэ. Starbreaker. Яа BKB байхгүй унчлаа. Нэмээд дээрээс нь Felix унхан тодорхой болсон. Oscar dieback болохгүй. Энэ ямар айтемтэй гүгээд байгаа юм бэ? White album. Ion Disc авчихсан юм байна. Ion Disc авчихсан байсан сая. Нэ. Ion Disc. Is it okay? Okay. За. Ion Disc-тэй. За нэмээд дээрээс нь чи унгаах уу? Аацыг нэцэлж байгаа юм биш үү дээ. Амдаар нь шатааснаар жи. Бодтой юу энэ? Well, they tried something with the necro pick, but I think that is the first Энэ and last бодтой юу? necro that we're going to see of the DPC is. Үтгүйс юм уу? Aster.Aries хаа. I mean that says a lot of course, but overall Тоглоом 25 минутын дээрээс нь тэр хоёр ч унаагүйсэн шүү дээ сая бол. 12k network-ны advantage-с тэгээд comeback хийх боломж бол байлаа. Exceed-ч тэгээд бол сая Нишэт их үссэнгүү дээ тоглолтын дээр бол ингэж ихийг хүссэнгүү. Дарамттай л байсан бах та бас тэгж яагаад. Ямар их жижиг зарлах юм бэ? Ядаж 30 минут гаргаад жижиг зарлахгүй дээ тий. But I think it was a cool adaptation that Alacrity had just to go for that stun and then find like a super hard punish with the creeps hitting onto white. За тэгээд өөр орсон үзэгчд байлал хийж болжээ. Virtus Pro юу болж байна гинэ. Та нар ч нэрээ Virtus Pro-г хай үздэг шүү дээ тий. Одоо бол тоглоом дууссан болохоор одоо Virtus Pro-го үзээс brother. Caster нь тэгээд жоохон усуучаад ирд юм уу да. Доошоо буугаад. Virtus Pro-гийн тоглолт бол 1-1 харьцаатай бараг болсон баг гэж би найдаж байна. Тоглолтын kill харьцаа бол 21-39 байгаа юм би тоглолтын 51 минутанд. За тэгээд та нар төр зүртөө үзээд байж яахгүй юу? Virtus Pro үзэх сонирхолтой хүмүүс байвал Caster нь тэгээд жоохон амарчаад тэр тоглолтын ингээд урд ерөөдөө гейм бол гарах юм биш үү? Энэ бол тэгээд урд гейм дээр гэхдээ хоёр дахь гейм ч юм уу? Нэг бол I don't know man. I don't know. Энэ бараг хоёр дахь гейм баха та. Энэ драфт байсан шүү дээ. Энэ дээр бол нэмига тэгээд бараг хөдөлчихсэн юм шиг байна. You leave the base without the smoke. I mean that's what you expect. At least харин нэмига дуусчихдгүй юм бэ те. Сайхан л ерөнхийдөө ийм драфтд тоглолтыг өргөжлүүлж байсан гэдэг чинь тэгээд дуусахгүй л шүү дээ. Тэгээд Caster-га дэмжиж урамшуулах хүсэлтэй хүмүүсээ бас хөдөлмөрийг үнэлээд Donation-ийн хог дуургаж байсан. Тэгээд хай Donation-ийн хог дуургасан хүмүүстээ баярлалаа. Тэгээд өнөөдрийн Donation-ийн ерөнхийдөө хонх Дункагаас дээшээ дуурах юм бол би 10 цагаас шууд хийлээ. Өнөөдөр бол яагаад гэвэл би ядраад нөгөө сэтгэлээрээ би тайлбар хийчихмээр энэ та. Гэтэ бол өнөөдөр ядраад байна. Бидээс сургуулийн төлбөр хэрэгтэй наа. Би ч оюутан хүн тэгээд 21 настай
айлын том учраас өөрийгөө болгочих гэж үзээд байгаа сэтгэхэд байдаг. Яах юм бага. Айлын баг байсан бол бүр жаргаж байхгүй юу те. Нас нэг эцэг аймын их үгээд сургуулийн төлөвлөгөө. Ах их зэрэглүүлээд тэгээд хаяас бодох юм уу айлын баг болчихсон байсан бол гэж байгаа. Одоо яах ч хөв тавилын юм гээл үдээ. Тэгээд кастер доошоо буугаад юм уучаад хамарчаад ирээ та. And VP, if it wasn't an uphill battle before, God, it's an up mountain battle. It's тэгээд миний би жоохон нэг юу байна. Амардаг юм бол гэж бодож шít. Ер нь бол би тэгээд 1 сарын 2-наас хойш шүү дээ. 1 хоног амарсан. Тэр нь нэг өнгөрсөн 7 хоногийн бүтэнсээ өдөр байсан тэгээд. Бусад өдөр нь бол тэгээд бүр дандаа нэг тасралтгүй 12 цаг стрим хийсэндээ та бүхэндээ зөрүүлээд. Тэгээд намайг энэ үртэл үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Бүгдэн дээрэнд нь хайртай шүү нэр. Юу ч хэлэхгүй. Та нарын point тэгээд. Yeah, the action might be able to do so, but the post staff is actually going to be caught in the Nimbus now as well. Heritage takes down Squadic. Sayush is going to be the no cooldown. Амар байхгүйсэн бол одоо хинч намайг ч үзэхгүй шүү дээ. Хинч намайг дэмжихгүй, хинч надад дэниш болохгүй, хинч намайг бас магтахгүй, хинч надад бас реакшн гадарч надад туслахгүй, шеэр хийхгүй одоо яах вэ те. Чигээ хамраараа газар гээл. За тэр чинь. Астер тэгээд одоо тэрний рүүлээж байгаарай. Та нар тэгээд энэ тоглолтыг төр үзэж авахгүй. Best of 3 учраас 3 дахь зурлаар ирээд дуусцгаая. Тэр баяртай. Энэ тоглолт бараг гэхдээ дуусчих дээ. Нимига бараг тоглолтыг нэг болгох юм байна да. Now you're missing your main team fight hero. We're probably going to be seeing the Drow Ranger do some damage in the fights now, as we saw how she's ripping apart through Nature's Prophet, but you're gonna have to be so mindful of your positioning. One misstep from the Drow and you just die, and that's gonna be keeping you far enough away so that Terrible can do this. Look at the zero committal from Amiga, kind of the story of this game. They never really came in for a fight, and they still won the game. Yeah, they get the nullifier onto the cast, then he just walks himself away, dealing with the creep wave. And like you say, he's just using his manta, he's just using his illusions to push down onto the tier 4s. He's hanging himself back, even popping the meta for this now as well. And I don't know how VP I'm going to be able to contest. No Pangolin for 47 seconds. Dekalis is dead for 50. He pops the BKB, but the train's getting close. Mallory's trying to close that gap now as well. They're even going to be able to get themselves under notice. Notice the damage. You can see that even being controlled through this. Vazia, he takes down the Death Prophet. They kick back onto the Drow Ranger. And this should be game number 2. And the Amiga even up in this series here today. Yeah, Kirich just doesn't get to take any damage from the fountain. He was in the fountain there. Now he's going to get kicked in there. And they bring him down. That's quite nice. Of course, the GG is going to be called. But Virtus Pro, at least they make it fun there and do bring down the Terrorblade. But yeah, the Amiga, 55 minutes or 56 minutes of gameplay, and I don't know if there was a second there that they thought they were gonna lose the game, and that is a problem for Virtus Pro. It's frustrating, but you know what? They did force them to exert some of the energy, so it might be a little bit harder for the Amiga to play the last game, given how much effort needed to be put into winning this one. Oh, I don't know. I feel like Namiga there in that second game, they would have been laughing, they've been joking. You know, they might have even had a TV show in the background somewhere that they were watching, because that just didn't seem difficult at all there for Namiga. There was a couple of times that VP looked like they might have been able to make a comeback, but in the end, you know, the game, Namiga, they were solidly in control of that. They didn't have to overcommit, and it was enough that they just... They found it. They found the victory. And what else can you do here on the side of VP but try and go for that mental reset coming into the third game? Just say, we took the first game, we know we can take the victory. And Namiga, they are now in that driver's seat. I think Virtus Pro already in the Dark Side series kind of answered their question. The way that they play the DP lineups is by having the defensive support, something they didn't have now. Completely different lineup, a lot more mobile on their other two cores, or on their carry at least. So I think that's the first thing. The other thing, though, you know, you might be saying the Amiga were watching a series there, but games like this are sometimes very hard to play because you're constantly invested. I'm pushing this lane. There's constant communication between the players, so it is taxing to play Dota like that when you get into it, because you know that a big
a big mistake, it's hard for you to make it, but if you do, you could lose the game. So the focus is pretty much needed. So we'll see if it was a problem for them. Obviously, these are professional players. They can play a lot of Dota, but you know, the fatigue can be an issue. Hopefully not for today. So I'm hoping for a more even game number 3 than this one was, and if it could be a little bit more faster, that would be nice to see as well. Yeah, the play between the two teams. I mean, Nemiga taking the time with that. They had no reason to rush it out, so they were able to just sit back and play with their food effectively, you know, on the side of VP. But yeah, coming into this third and final game, we know now that Nemiga, they don't have the problems with the aggression. They can take it to the teams when they need to. So we'll see in game number 3 if they're going to be able to apply the same pressure, or VP if they have an answer to counter how Nemiga played in the second game. But I'm just thinking, because coming into, do you let Marin? He's looked all right on the Tusk. You know, 2 games in a row. Do you give the Tusk in this third game? Do you think? I wouldn't give him Tusk ever, but overall, he in the first game he didn't look so great, so they gave it to him. I think after this one, maybe they think about banning it out. But there's so many heroes that you would have to ban out from him. I'm back. За кастер нэрлээ. За 1 минутын дараа гэх юм байна да энэ тоглолтын үед. За чилэр guys, чилэрцгээе. Knights болон Aster.Aries нэг харьцаатай цуврал болол өргөжлөж байна. Хоёр нэгэн харьцаатай Knights багийг ялна гэдэг бол миний бас нэг таамаг байсан юм аа. Тэгээ би бол битлэхгүй болохоор битлээгүй л дээ. Би бол бараг тэгж гадарлаж исэн л да. Knights 21 харьцаатайгаар цувралыг бараг дуусгах юм байна да гэд стрим дээр ч гэсэн тэгж хэлж исэн. Тэгэл яг л миний таамгаар явж байна да. Лима мажор эхлэн штэ. Лима мажор гэж бас нэг юм байх гээд байгаа юм байна лээ. DPC-гийн топ 3 багаас талгарч үлдсэн багуудаас бол тэгээд Лима мажор зохион байгуулагдана гэдэг. Нэг тим шүүгэн байгаа. Тэрэнд бол тэгээд би тэгэж утсан. Анараас нэг бас асуулт хариулт явуулаад за нэг 5k ч юм уу 10k ч юм уу те. Тагналтай нэг урамшуулал явуулах юм уу гэж бодсон, нэг 10 хүнд ч юм уу. 5k ч одоо бараг тэгээд мөнгө ишүүлж явах шиг байна дөө. Инфляц аягүй их өсөд тэгээд. Уучин бол 5k ч аягүй их мөнгө байлаа шүү дээ. Одоо ч тэгээд нэг гомингийн мөнгө хүрх юм уу даа л олчихсан байгаа 5k-гийн хувьд. Инфляц бол аягүй их өсөж байна тэгээд. Тэгээд хятадаас болж байгаа хамаг юм ер нь бол коронагийн өмнө бол тэгээд 5k гарчин нэг гомин нэг унд авдаг байсан бол коронагийн дараа бол нэг гомингийн мөнгөч хүрэхээргүй болсон шүү дээ 5k-нд хийж болсон тий. Гэхдээ тэгээд Монгол улс нэг өдөр хөгжиж таараа да. Яг нэржил таараа. За, Knights-ийн зүгээс Naga Siren болон Tiny-г бандж байгаа юм байна. Aster.Aries-ийн зүгээс Ricky болон Linux 2 драфтыг бангийнхаа сонголтонд оруулж өглөө. Kill the brood in lane and then rotate in. With Naga, you basically just pressure the brood in lane can kill, and you need no one to rotate in. That's why it's so S tier as a counter. Well, then how are we going to see Aster.Aries having their opening picks? Would you like 2 supports, a flex, and a support? I mean, I could see they've been closing out with a carry a lot, actually. I could see them go with like a open core plus support that answers the brood, like anything like Kunkka plus range hero. I don't know if that's something they will want. За тэгээд бас юу гэж бодцоож байна? Миний бодсонтой ижлэхийн бодсон уу эсвэл арай өөр юм бодсон уу? Миний бодлоор бол сая хэллээ шүү дээ, тий? Миний бодлоор бол сая хэллээ тэгээд. Хоёр нэг харьцаатайгаар Knights баг хожих бах таа л гэд би бодоод байгаа юм. Тэ хэдүүлээ тэгээд драфтыг хэдүүлээ харна да. Rubik болон Downbreaker орж ирж байгаа юм байна Aster.Aries-ийн драфтанд. За тийм бол Knights-ийн драфтанд ямар баатар орж ирэх юм бол доо.
now, I just want to see Knights pick something with a stun. I just think Dawnbreaker as a core loses so much. Knights багийн драфтны сонголтоор ямар хээро орж ирэх вэ? Lion was not a good reaction last game because it just doesn't do anything. It's a very weak support in my opinion, and it wasn't the right game for it. But there are other heroes with better stuns and are better heroes. Such as? Don't ask me that. Don't put me on the spot. Such as Kazoo. I mean, Snapfire. Snapfire, Hoodwink. Such as Tigo. Hoodwink, yeah. It depends what route you want to go. I think you either just disengage from the Solar Guardian, or you can go for like the Silence Eruption, just global when she does that. But I don't really like that option. I think it's a bit one-dimensional. So yeah, perfect. Holy shit. За пак орж ирж байгаа юм биш үү дээ? Ала критикийн пак. Яа, Nats барагийн тоглолтыг авчичтэй. Пакийн өвдөх юм бол тэрээр аюу хүчтэй тоглож байгаа харагдсан да. За тийм бол Aster.Aries-ийн 3 дахь бангийн сонголтоор ямар хэр орж ирэх юм бол доо. За лайфстейлэр орж ирж байгаа юм байна. За нөгөө талд бол тэгээд Ember Spirit 7 Dragon Knight гээд 2 баадрыг бандчихсан байгаа. Aster.Aries талдаа одоо Конка орж ирвэл бүр хэцүүдэндээ. Knights багийн хувьд бол Конкаг бандах шаардлагатай. Гэхдээ Конкагаар тоглож чаддаг хүн байгаа эсэхийг нь бол би мэдэхгүй байна. Конка бол тэгээд 2-2 баадрыг контр хийхээр харагдаж байна да. Пак болон бүрд мама гэд 2 баадрыг бол хоёулын контр хийгээд тоглож болно доо. Конка бол гоё л драфч харагдаж нэг үндэ. Тускаар бандагдсан юм байна. За Конка бандах уу? Эсвэл үгэх үү? Хоёр сонголт байна. Knights баг юу? Ийм гоё драфт ороод ирчихсэн байхад Конкаг бандах шаардлагатай л байх та. Knights багийнхаа За Конкаг бандж байгаа юм байна. 2 баатар хоёулын контрлно угаасаа. Бүрд модрын ааснуудыг нэцлэн нэмээд дээрээс нь өөрийг нь чанчх нь мэдэн зам дээр. F2 аль талдаа вэ бро гинэ? F2-ыг би Knights дээр гэж хэлчихвэл бурууддаг юм болов. F2 бол тэгээд цэвэр азнаас шалтгаална да. Aries чиж магадгүй, Knights чиж магадгүй. F10-ыг би арай Knights-ийн талд гэж хэлчихмээр байна да. За тэгээд юу ч гэсэн тэгээд өөрөө мэдээд битлэхгүй да бродер. Сая бол нэг сумаалтлаа. Өмнөх тоглолтын дээр бол би Aster.Aries-ыг ялна гэж хэлсэн боловч тэгээд Aster.Aries-ийн хувьд бол харамсалтайгаар ялтыг байгуулж чадсангүй. And you want it preferably in your pos 5 is what you guys would be looking for it to be in? Ideally I'd want it in a За Aster.Aries-ийн 5 дахь бангийн сонголтоор ямар баатар орж ирэх вэ? За Phoenix орж ирж байгаа юм биш үү дээ. Phoenix-ийн түүх гэдэг юм аа. Би яг ингэж багтаа амар луу муутай баатруудыг амар хүчтэй гэж боддог байсан байхгүй юу? Тэгээ Warcraft дээр би Dragon Knight-ийн Dragon Form дээр тарчихсан байхыг нь хараад энэ баатрыг амаар гэж аюухнаас дэлсэн боловч тэгээд Dragon Knight-ыг би зааж чадаагүй дээ. Яванд бол тэгээд ер нь бол харагдах үзэмчээсээ илүүтэйгээр тэгээд хүчтэй баатранд ялдаг гэдгийг нь бол ухаарсан байна. Ута баатарт айгүй дуртай байсан да хүчтэй гэж боддог байсан болохоор. За Crystal Mating заруулж ирж байгаа юм байна. За Hoodwink орж ирж байгаа юм байна. Hoodwink-ийн Acorn Shot, Bushwhack, үүндээс нь Aals-ны Spiderling, Silken Bola, нэмээд дээрээс нь Right Click Damage, Binding Rift, Illusory Orb, Dream Coil, okay. I feel like Naga must have missed quite a bit of CS. I feel like even if you push in the lane, you're supposed to be a bit closer, but... За Trend Protector-ыг бас оруулаад иржээ. За тийм бол Aster.Aries-ийн 4 дахь пикний сонголтоор ямар хэрэв пиклэгдэх вэ? Хамтдаа харъя л да. Heroes that actually like dish out some damage in your coil, right? Hoodwink, Snap are like probably the first ones that come to mind. Second phase, Treant. Okay, I mean it's obviously a good hero. I don't think it's incredible yet in this game. За баг Knights-ийн сүүлийнхэн драфтыг одоо таачих уу те? Aster.Aries-ийн одоо NP оруулж ирэх үү эсвэл бандах уу гэдэг дээр санал асуулга явуулах бах. NP хэрвээ Knights-ийн тал дээр ороод ирэх юм бол ялтыг баг авчихна да. За Knights дээр баг 4 Ranger юм уу эсвэл бол
NP энэ хоёрын аль нэг нь орж ирнэ шүү. Илчхий тэрийг бол NP юм уу эсвэл бол Draw Ranger гэдэг. Ягаад гэвэл хоёулаа өндөр армортой байдаг баатар. Одоо Nature's Prophet үү Draw Ranger энэ хоёр баатар аль нэг нь бандаж таарна да Aster.Aries-ийн. Энэ хоёр баатар бол тэгээд орж ирэх нь бараг тодорхой болчихсон. Бараг NP л бандагдаж таарах байхаа да Aster.Aries-ийн талаас. Clark бандагдаж байгаа юм байна. Найцхан. За Slark-ыг ерөнхийдөө мэдийн зам дээр авт магадгүй гэж бодоод бандчихлаа. Ингэснээр мэдийн Batrider болох нь бол тогтогдлоо. За NP баг Aster.Aries талаас бандагдан да одоо. NP юм уу Draw Ranger гэсэн хоёр багийн Batrыг авч магадгүй гэж би дүгнээд Knights багийг бол Draw Ranger бол high armorтой байдаг. Нэмээд дээрээс нь NP ч гэсэн ялгаа байхгүй. Assault Curse-ийг аваад за энэ Living Armor гэдэг Grand Protector skill бол нэмэх 20 хүртэлх armor-ыг олгодгоор онцлогтой. За урсаа бандагдаж байгаа мэн. Одоо энэ чинь NP юм уу Draw аль нэг нь л бандах шаардлагатай Aster.Aries-ийнхаа. NP л хата бараг. Nature's Prophet-ыг бандахгүй бол орж ирлээ дээ. School Draw Ranger гэдэг байгаа тий. За Shadow Fiend-ийг бандж байгаа юм биш үү тий. За одоо за шууд Draw-ыг пиклсэн. Нөгөө талаас Aster.Aries-ийн ямар баатрыг сүүлийнхэн драфтаар оруулж ирэх вэ? Би бол NP гэж бодоод байлаа шүү дээ сая. Nature's Prophet гэж бодож исэн ч гэсэн тэгээд Draw Ranger гэдэг драфт ороод ирлээ. Харин Aster.Aries-ийн сүүлийн драфтаар за мэдийн баатар байна, офлейний баатар байна, одоо carry баатар пиклсэн дээр бах. Carry. За наалтдаг carry баатар пиклэх бах та бараг anti-mage School Phantom Assassin одоо юу гэдгийг те хурдан очдөг наалтдаг team carry баатар пиклэх юм бол Aster.Aries-ийнхан бол бараг тоглолтыг авна да. За Mars-ыг оруулж ирж байгаа юм байна. Юу Mars вэ? Бид нар тоглоомонд ялагдахыг хүсэж байгаа юм бах та. Яадаг Mars вэ одоо? Downbreaker-ыг carry role дээр тоглуулах юм байна гэснээр цагаан альбомын Batrider юм байна шүү тэгвэл. Яадаг Mars вэ? Last draft-аар Mars, okay. Very weird, very weird. Ямар weird flex вэ? Энэ драфт надад таалагдсангүй үнэндээ болол. Энэ тоглолтыг бараг Knights багийнхаа аван шүү. Харитаа гэдэг утгаараа. Бүр early дээр л бүр өгөх гэж байгаа юм шиг өөхөн хатан. Тоглоод дуусгадгүй юм бол Knights багийнхаа энэ тоглолтыг авчичтэй. Драфта чанаад хажиглаа ядчих Aster.Aries-ийнхаа. How can you go against Alacrity Puck? That's all I'll say. They will run into damage issues. That's my problem. I like hearing what you guys have to say, but I like hearing what our casters have to say more. It's lyrical and full. Thank you so much, Nat. Yeah, we're here. That was a nice praise. Хандрын сүүлийнхэн драфтыг ойлгосноо сая. Mars pick-лж гисэн байсан тэгээд яаж ч утсан тэгээд Mars-ийн өвдөх юм бол хэцүүтэй хэцүү. Very much in the game number 1 into the favor of Aster.Aries. Game number 2 completely looking Knights. Game number 3, often that means that we get a good one. We get like a crazy back and forth tight game. Do you sort of see that in the cards here, or are you sort of with the panel feeling like Knights has it? За тэгээд сумыг бол би бараг өвөрч гарахгүй байхад энэ бараг Stomp явагдаж магадгүй юм байна да Knights-ийн талаас. Одоо тэгээ үзье guys. Сум болоод олгомооргүй. Ядаж PL хийнэ. Харин тийм ээ ядаж PL пиклчихгүй дээ brother. PL болоод сая гоё драфт байсан шүү дээ тий. PL авчих юм бол тэгээд одоо бол контр их баатар бол бараг байхгүй бол харагдаж байсан да. Knights дээр Stomp бараг явагдах юм байна да. Тэгээ бол PL пиклж гисэн байсан бол тэгэд контрлох ямар ч баатар байхгүй байлаа шүү дээ.
Last pick бол тэгээд үнэндээ жуул байна уу? Пил амар гоё драфт болсон байна. Ууг нь бол Пил бол үнэхээр гоё драфт байсан юм байна. Dark Brother. Аж тэгээд Пилийг пикэлсэнгүүтээ. Зайлал талаас 5 хүн дээр smoke дараа тоглолтыг бол эхлүүлж байгаа юм байна. За мэдийн зам дээр мэдээж White Album, Attack Critic-тэй явна. 50 хүн фанстай явах ялах магадлал бол мэдийн зам дээр. За White Album-ийн хувьд бол аль хэдийн тэгээд баг White Album өөр дээр Magic Stick аваад тоглосон байсан бол хамаагүй дээр ихсэн болов. За Пакки 1 болон 2 за 3 дугаар скилж гэлтгүй ер нь бол cool down айгүй багтай байдаг учраас Magic Stick бол үнэхээр гоё сонголт ч санагдаж байна. Сүүлийн сонголтоор бүр PL-ийг оруулаад ирчихсэн байсан бол би бүр Aster.Aries-ийг бол магтаад л би шүү орох байлаа. Та нарт бол сумыг олгох байлаа. Гэтэ бол PL-ийг оруулж ирсэнгүй шүү дээ. Knights-ийн Ward-ыг нь устгачихсан бах та. Тийм юм шиг. Айгүй төм advantage үүсэн гэсэн үг шүү дээ. За flyby. Зарууник сайхан секурлээд авч байна. Игогийн өвч гисэн ялгаахгүй. Knights-ийн 3 bounty рүүнтэй тоглоомыг эхэлж байгаа юм биш үү те. Ямар том эхлэл вэ? За мэдийн зам дээр Alacrity-ийн өвдөх юм бол илүү шүү Orb-оор тоглох нь зүйтэй. Talking about the opening of the series, taking down all of the same opponents that Aries has played against and hadn't been able to get. За Alacrity if they can come away with the win here, it would be a really за 3 ерөөд Napalm stack-ыг өөр дөрөө авлаа. За цагаан альбомын хувьд за Rangers Grip-ийг ямар ч байсан асуудалгүй секурлээд авч байгаа юм байна да. Alacrity за стигийг авсан зөвцсөн дөө Alacrity дээр бол мэдийн зам дээр 50 хүнтэй явна. Тоглолтын 1 минут. Хил одоогийн байдлаар дуграагүй. Дээдлийн зам дээр Felix. За үйл болон улаан панда хоёртой өвч байгаа. За үүлүүгийн хувьд бол мэдээж Сума борогны сумыг бол би бүр аль эртнээс Knights-ийн тал дээр гээд хэлчихсэн байгаа шүү brother. Knights-ийн энэ тоглолтын дээр ялтыг бол байгуулах нь тодорхой юм шиг харагдаж байна да. Ингээд харах юм бол драфтны сонголтоор бол Draw Ranger ороод ирчихсэн харин Knights ингээд carry гэд байхаар өлегтэй баатар ерөөсөө харагдахгүй байгаа юм да. Down Breaker бол тэгээд бас carry гэсэн сонголтоор орж ирдэг ч гэсэн тэгээд энэ тоглолтыг carry-дэн гэдэг юу л бол доо. Ranger deny хийчлээ шүү Alacrity гинэ. Тэгнээ тэр бол угаасаа тэгхэн ойлгомжтой. Ядчихт Alacrity дээр бол Pack ороод ирчихсэн байдаг. Pack-ийн өвдөх юм бол Alacrity-гийн хамгийн сайн тоглодог баатар. Бүр хамгийн сайн тоглодог баатар шүү. Signature hero. Баатарт нь бат жаргал brother ахын дүү минь. Энэ бүр Pack-аар бол бүр godly тоглодог баачка да. Тоглолтын 2 дугаар минут. Одоогийн байдлаар гайгүй. First дуграагүй. Дэчүү. Гоё эхлэл. Nature's Grasp нэмэдэрс Нигогийн Frost Arrow. За нэлээд удаашруулаад словдөд байгаа юм байна. За тийм болол дээдлийн зам дээр. За Red Panda дэчүү. Улаан цост Panda дэчүү. За доотлын зам дээр. Mars. Bulwark авчихсан гинүү. Bulwark-аар тоглох юм шиг байна. За Bulwark-ийн өвдөх юм бол тэгээд тал хүртлэх damage-ийг бол reduce хийгээд өгчдөг. Айгуу тийм том скил. Гэтэл late game дээр л хэрэг болох болоодаа early game дээр хэрэг болох үгүйг нь бол би хэлж мэдэхгүй байна. Гэтэ ямар нэгэн шалтгаанаар бол түүний хувьд авчихсан юм байна. За энэ ч Alacrity Signature hero авчихсан гэж хэлж хэмжээгүй тэл нөгөө нэг каструуд чинь Signature hero авчихсан гэд ярьж байна да цаан чинь англи каструуд. Энд чи мэдийн зам дээр Alacrity. За White Album-ийн хувьд бол тэгээд Flame Break Skull бол Firefly аль нэгийг нь бол аваагүй. Napalm 2 levelтэй Vanning Rift орж ирсэн. Ranged Grip-ийг секурсэн Alacrity гараад явж байгаа юм байна. Гой тоглолт тоглож байна Alacrity. Vanning Rift 2 levelтэй.
Winning Rift дээр тоглох гээд байгаа юм байна. Их бакууд бол илүү шүү орбор тоглодог бол за дээдлийн зам дээр өөлөө өөрсдүүдийг дуургаж байгаа. Тэгснээр нэг гэсэн гоё харьцаатай тоглолтыг эхлүүлж байгаа юм байна. Ийм сонин драфттай ч гэсэн тэгээд бас ингэж эхлүүлж байвал болж байна да. Болж байна. За тоглолтын 4 дахь минут тусан руунд гарч эхэлнэ. За доотлын зам дээр Иго Frost араваараа хараалаа тоглож байгаа. TK дээр 2 цохилтыг учруулсан. Нэмээ дээрээс нь энэ Natural's Grasp, Spear, God's Rebuke стэв орж ирсэн. Дахин Frost арав гараад явах уу? Нөгөө тал TK амиа тушааж байгаа болоо да. За тийм байна. Амиа тушааж байгаа юм байна. Марсыг амьдруулад өөрхөн амийг тушаачихлаа. Жинхэнэ суппортын үүрэг бол үүнд л оршин шүтээ залуусаа. Иго дээр 3 дугаар скилд нь байхгүй гастава тоглож байгаа. За тийм бол Drew гэдэг хэр болол за агним шард авснаар маш хурдан хугацаанд фармддаг. Тийм давуу талтай баатар. Map 3-ын сум нь хаана гэсэн бэ бродер гинэ. Map 3-ын сумыг би Night Spark дээр гэж хэлчихсэн байгаа шүү бродер. Илүүшрээр мөргөнгөө алдлаа яа. But yeah, feels like the start to the game right now already for Knights is feeling fantastic. За тоглолтын 5 дахь минут 1-1 гэсэн хил харьцаатай. XCJ Дэчүү. Мэдийн зам дээр White Album, Alacrity дээр 4-5-ч Napalm-ыг стаклад авсан Natural's Grasp. Тийм бол гарч явах Mars нэлээд баг цустаа налаад явж байгаа юм байна. Иго Дэчүү. За тийм бол Flyby. Аварсан да. Flyby давралт явагдаж болохгүй те Frostbite уншчихлаа маш гоё барилт байлаа. Үүнээс килийг хийх үү Flyby. За гарч явж чадсангүй шүү дээ гараад явчлаа гэж хэлэх гэж байсан чинь улаан пандагийн маш гоё тоглолт байлаа гэснээр 2-1 гэсэн кил харьцаатай Aster.Aries-ийн маш гоё тоглолтыг эхлүүлж байгаа юм байна. За network-ийн хувьд бол нөгөө Night Spark-ийн тал дээр байгаа шүү дээ. XCJ Дэчүү. За тийм бол энэ ч Mars дээр right-click damage орж ирж байгаа. Ойрцлынхаа бугуунд бол Bracer-ыг өгөлчихсэн байгаа Mars-ийн үед. За тийм учраас бас унахгүй байгаа. Тоглолтын 6 дугаар минутын рүүн. За доотлолт гарч байгаа юм байна. DD рүү гарлаа да. TK DD рүүнээс гүрлээд авсан. За right-click damage-ийг XCJ дээр өгөөдгөө зодтолтын тоол гээд байна. Би DD рүүнд чамд байгаа мó гээд байгаа. Надад байхгүй гэд үйлээ тарьж байна. Trend protector-үүд. 2 левелтэй elite seat-тэй өөг нь л айх хайц баймааргүй л юм тий. Тэгээ бас айгаад л байгаа бололтой шүү. За Felix-ийн хувьд бол ажилласаа игээд Furi-ыг нухад хайчихсан юм байна. Үйл үгүй. За Mars right-click damage-ийг аваад байгаа. God's Rebuke-ийн тусламжтайгаар за Melee Grip-ийг скүрлээд авсан. Дээдлийн зам дээр Bushwhack үүндээс үйл үг унгах уу? Яа үүлүү. Celestial Hammer болон Starbreaker үүнийхэн тусламжтайгаар нэг хилийг аваад за гил ярьцаа 3-1 болж байгаа. Никаны турт эдвэнтэж бол Knights-ийн талд байгаа юм байна. Alacrity дээр Furi босгоод байгаа. Нэмээ дээрээс нь Witchblade-ийг аван да. Bye. Жохон налангуй ихтэй тоглож байгаа. За тийм бол тэгээд Ангра нэг авсан юм уу, 2 авсан юм үйл үг чинь. Үйл үгний. Good Mother чинь. Нэг авчихсан юм байна. За нэг авчихсан байхад бол тэгээд 40% lifesteal хангалттай. Хуучин бол энэ ultimate skill нь байсан бол тэгээд nerfled ч юм уу эсвэл энэ хөрөнд шинжилэлт хийгээд тэгээд нэг болон 6 дугаар skill-ийг солиод хайчихсан байгаа. Хуучин гэхдээ Good Mother дээр Hunger гэдэг skill хахад ойс шүү яг үндэ. Alacrity Дэчүү. Unbreaker удахгүй сонирн биш болох хөө хаахаа гинэ. Харин тийм ээ брода. Night Spark-ийн драфт бол хитрхи чанга байна. Бүр хитрхи чанга бүр. Bitboom versus Darkside Castle хоо гэж байна. Би каст тиймэрлэн брода. Тэ миний бие өвдөд байгаа учраас өнтөр жоохон эрт харьчих тийм үл гэж бодож байна шүү дээ. Өөг нь бол сэтгэл нь байгаад байгаа юм. Өөг нь сэтгэл нь байгаад байгаа юм. Гэтэ бас тэгээд одоо
Би эзэ чинь ингэж defense on donation гэж бичтгүүлсэн тэгээд өнөөдөр бол анх удаага бичиж байна. Пин хийж гисэн бүр тэгээд энэ мөнгөөр бол би юм авъя гэж бодож байсан. Тэгээд бол хангалттай энэ мөнгө бол бүрдээгүй тэгээд ядаж шөлтөө хоолъё гэдэг чи даа гэж бодлоо доо. Энэ ч Bushwalk-ын дээрээс маш гоё ийгөө 3 дугаар скилэн тасавчтайгаар 2 кил хийж байгаа юм байна. 3-3 гэсэн кил харьцаатай 3-4 боллоо тоглолтын 8 дахь минут. Даасан дээрээс килийг хийх үү? White Album наалж байгаа Wine Grift илүү sure Inks-нэр нэг килийг заавлаа. 4-4 гэсэн кил харьцаатай 3-1 трейд явагдаж байгаа юм байна. За гэхдээ бас хоосонгүүдээ Aster.Aries-ийн хор өрөг нунгаачихсан гэдэг утгаар бол их хөжлийг авсан гэж бодож байгаа хта. Тэгэл бас ашиг нь бол Knights багийн талд байгаа да. Quick rotation. Knights, they saw it coming, and Felix, a gorgeous bushwhack onto 3. Aster PM бичээрэй гэж байна. Окей, brother. Guys, Virtus Pro үзэж гэнэ үү гэж гинэ. Үзэж байгаа хүмүүс байгаа хөө. Энд чи үүлүү. Яа, flyby гараад явж байгаа юм биш үү? Red Panda энэ чи Frostbite-а бариад авчихсан. Үүн дээрээс килийг хийх үү? Flyby нэлээд баг цустай налах гэж оролдож байсан бол Fatebolt орж ирснээр килийг нээж байгаа юм байна. За кил ярьцаа 5-4. Өглөө 9 дахь минут. Үүлүүгийн хөвт. Батэчүү. Vanning Rift илүү ширээр. Face shift Inks-нэр. Яа. Alacrity. За доотлын рүүнийг секурлээд авлаа. Arcane рүү гарч байгаа юм байна да. Seeing Felix, I think he's got a couple stacks also prepared in the jungle to boost up Alacrity even more so. За Никаны дурдыг дүнтэйч бол Knights-ийн тал дээр байгаа шүү дээ тий. Alacrity. За Witchblade-ийг бол олохоор болж байгаа юм байна өөр дөрөө. Энэ нь хожих гээд байна даа л гэж байна. Bye одоо өвхгөө болохгүй байх даа л гэж байна. Йоо. Энэ нь хожих вэ гэхлээр Knights-ийг л би хожино гэдэг байгаа шүү дээ. Хэдүүлээ scoreboard-ыг нь харцгаая. За Flyby чинь бүр 2 гэсэн гэтик 2 гэсэн үзүүлэлттэй байгаа. За тийм бол тэгээд CJ бас сайн тоглож байгаа юм байна. Alacrity-ийг өвдөх юм бол сайн тоглож байгаа. Ego-гийн өвд бол яг л дундаж байгаа юм байна. Алтан дундаж. Үүлүү бас сайн тоглож байгаа. White Album бас тэжгүй. Mars-тэй чгүй. Нөгөө талаас бол тэгж Flyby-тай ижилхэн хоёр хөлтэй хүн бол ерөөсөө алгадаа. Curious to see what build it's going to be. That just means it's not Deso, it's not that early shard or BKB kind of timing. За тоглолтын 11 минут 4-5 гэсэн кил харьцаатай Никаны дурдыг дүндэж Knights-ийн талд байгаа бол энэ чинь маш гоё Dream Coil-ийг хийгээд авлаа. Bushwhack ч гэсэн холбогдсон үүнээрээс үүлөө бороо зүйлрэг үстрээд ороод ирсэн биш үү brother? Гарахгүй юу? Telekinesis орж ирснээр XCG унж байгаа юм биш үү? Инкснэр кил харьцаа 5-6 боллоо. Никаны дурдыг дүндэж бол Knights-ийн талд байгаа инкснэр. Одоо 6-таа гайгүй хаа гинэ юм байна. Батэрт нь бат жаргал маань. Network-ийн чартыг нь бол тэгээд Alacrity сигнатур хээрөөгөө авсан учраас тэрүүлээсээр сонголтгүй бол тэрүүлээд байгаа юм байна. За тоглолтын 12 дугаар минутын пөөр нутгүй гарна. Flyby. Яа, Seed of Serenity гэдэг айтмыг унаагаад авлаа. White Album, цагаан альбом Regeneration рүүнийг авсан да. Felix, Bushwhack, Sharpshooter, Alacrity, Vanning Rift Inks-нэр килийг хийж байна. 6-6 гэсэн кил харьцаатай. Никаны дурдыг дүндэж Knights-ийн талд байгаа. Drew Jungle-дад эхэлжээ л гэж байна. Манай Батэрт нь бат жаргал маань бол тэгээд Knights-ийн талд руу орчихсан юм байна шүү дээ тий. When Aries looks to start clearing that one out. 2k lead already. За. Felix-ийг өвдөх юм бол Arcane Boots-тэй бас Fly дахиад унчихсан юм уу? Fly унлаа гэдэг. Яриач унаагүй байна броо. 2 дэг гэсэн. Гэтиг 2 гэсэн үзүүлэлтээ яваад байгаа дандаа 2 дэг гэж хэлэх юм. Бас амны бэлэг юм да тий. Манай монголчууд маань нэрдэг. If it's Midas, it's GG time, right? Yeah, not a fan. I think that this armlet has some potential here, and like you talk about. Үүлүүдээр за баг armlet босох юм байна доо одоо. Тоглолтын 13 минут 2 каны дуртай дүнтэжүүлвэл Knights багийн талд байгаа.
Тэнчээ Bushwalk, Sharpshooter, Alacrity, Vanning Rift, Illusion of, Dream Coil, Inksner, Killing Spree дуурж байгаа юм биш үү дээ. За доошоо үүлүү хөрөлцөн ирлээ үдших нэгтгэхэр за 2 киллийг амжилттай зулгаагаад авлаа. За килл ирцээ 8-7. 2К network эдэнтэй ч стил Knights багийн тал дээр. За доотлогын тааврыг цөмөлчтэй энд нэр чи одоо. Bat Rider, EP-ийн XCJ баригдсан дахин нэг киллийг бараг Aster-хан авч байгаа юм байна да. Aster.Aries. Furi гоход бол тун ойрхон байгаа. Тэгээ 2K network advantage-ийг бол өөрчилж чадахгүй байгаа шүү дээ. Эйго за мэдийнхэн тааврыг дэмжлээд байгаа бол fortification аслаа да. Тор татагдсан. Яа, тааврыг нь авчихлаа да. Alacrity. Illusion болон Vanning Rift гэсэн хоёр скиллээр тоглоод байгаа юм байдлаа. White Album, that stack was made for him, so he'll be nicely enabled after being slowed down a little bit in the laning phase. So BKB timing still should be decent, not amazing. We do sometimes see these bats have like bots BKB at Mars дээр BKB удахгүй босгоно дээ. Mars-ийн BKB бас том зүйл хийж магадгүй юм байна. За цагаан альбом Boots of Travel-тэй Аалсны агним хിവэр байгаа мөг нэ. Аалсны агним чи иймэрхүү болж өөрчлөгдсөн байгаа. Ер нь бол spinner snare гээд тор татдаг. Эн чинь ерөнхийдөө 900 за 100 damage тийм биш үү. 3 секундын хугацаанд бас яадаг гэх юм уу? 3 секундын хугацаанд ингээд рутен дээр байлгадаг, барьдаг одоо. Айгүй ядаргаатай л гэж хэлдэг дээ. Айгүй ядаргаатай скил. Агним бол айгүй чанга байгаа. За network-ийн chart-ыг нь бол тэгээд down breaker бол эргүүлсээр байгаа юм байна. Наа чин зөвнэ гэж нарийн тимээ бороод байна. Угаас айгүй зөвүүн скиллтэй. XCJ модны араар гүүгээд байгаа бол энэ ч White Album, Firefly асааж байгаад налж байгаа. За TP out хийж байгаа юм байна. Үүлүүгийн хувьд болтон мөлөд энэ ч баригдсан. Арена дээрээс комбо нь явагдлаа та. За дахин нэг үхэл fly by. Хүж байна. За kill ярьцаа $10. Пак баригдах уу? Frost байтлаад барид авсан хэдий ч гэсэн тэгээд одоо бол Spear оруулаад яах вэ лээ? Гар дэвчихсэн тарагт. За цагаан альбом Illusion рүүнийг аваад налж байгаа юм байна. Дөрвөн чөндөрөөс мөг тарагдлаа та. Яй, тоглолтын гэлээр за $7 боллоо. Furi бол Aster.Aries-ийг авсан. Comeback хийх гэдэг нь үдээд нэр чи одоо яах гэдэг вэ? I think they still want to be pulling the attention away from this Drow Ranger constantly, so probably want to keep playing aggressive with their other four. Being said though, яах гэдэг вэ? Да. Иго ганц дөргөн лайнстай гүүгээд идэг 16 минутанд. Түүний хувьд бол BKB бас хэрэгтэй байх. За Fade Bolt нэмээ дээрээс нь Spear. Telekinesis дээр Spear орж ирж байгаад тэгэл үүлүү хойноос нь Solar Guard-ын дараад нэмээ дээрээс нь улаан пандаг явуулах юм бол Ultimate асаага зогсоход бол амжилттай нэг киллийг хийхээр харагдаж байна да. Комбоны хувьд бол Aster.Aries-ийн хамаагүй илүү юм байна. Тэнчээ цагаан альбом баригдсан Sharpshooter-нээс damage явсан бол ямар өндөр damage-ийг ийгөө хийчих вүвтэй. Трүү агним шарт бас угаасаа алдаатай байгааг ч хэлэх үү. Ийм өндөр дэмэжийг хийн гэж би төсөөлсөнгүй. Орондоо сая Bushwalk-ийг өгчихсэн байсан бол хамаагүй дээр өгөөсөн болов. Sharpshooter гэж дайлчхан жахаар Felix-ийг. Нэг Bushwalk-н дээр бол саяны хил болохоор л байла. Болохын хувьд бол and it's just there's still no pressure onto Ego. He's just having to farm. We are seeing Ulu. The flyby. Дахиад унах гад байгаа. Ulu. Arm led нэмээд дээрээс нь Falcon complete юм байна. Satanic. Болон Nullifier Excite-ныхаа. Сонголт нь бол тэгж өгөх юм байна.
Хав өндөр смог дарагдлаа та. A flyby, be careful my friend, be cautious. Болгоомжтой байгаа хэрэгтэй flyby юу гэж. Аль хэдийн 3 унчихсан уу? Хэд унчихсан бэлээ flyby чинь. Тэг 3 гэсэн үзүүлэлтээ өгж байгаа. Энэ нөхрөө өгдөх юм бол нэмээд унаад иж болохгүй хэдий офлайн ч гэсэн тэгээд. Тэр дөрөв юм шүү дээ гэд манай. Бат эрдэн бат чаргалан маань нэлээд л баяртай үзэж байгаа бол тоо. Угаасаа лейт гейм марах юм бол Knights багт хамаагүй ашигтай л да. Лейт гейм дээр бол дрөөгийг барах хинч байхгүй л харагдаж байна да. Энэ нараа нэмэх 22 армор байгаа ч дээ 22 армор байгаа ч дээ 22 дээр нэмэх 2 гэсэн байгаа армор. Нэмээд дээрэс нь XCJ-ийн living armor-ийн армор гэд бодлоо та нар. Бонус армор бол 12-ыг олгодог юм байна зөө. Grand Protector. Нэмээд дээрээс нь 20 level хүрчих юм бол тэгээд нэмэх 20 арморыг олгоно доо. Одоо тэгээд Drove-ийн арморын хөвт ч юм бол сая энэ ч Red Panda баригдад унж байгаа юм байна. Knights-ийн Felix. Яа баригдах арина боссон Solar Guard-ны дарагцсан. За тийм бол 3 баатар 3-аас чанагдах. За 2-ыг чанаас ажиглаа. Тийм бол Flyby хараахан унаагүй тэссээр зөрүүлээд энэ өдрийг авахаар Drove хүрэлцэн ирлээ. Эхний килийг хийсэн, 2 дахь килийг хийсэн, 3 дахь килийг хийх үүлүү дэмэжийг зогсоосоор байна. Үүлүү уунж болохгүй. Celestial Hammer үүлүү гарч явах уу? Армд тоглож байсан уу? Байсан гэдэг чинь түүнийг авч чадсангүй. Нэмээд дээрэс нь TK-ийг унгачтэй. Team Vibe-ыг бол бүтэн хийж байгаа юм байна ингэснээр. Йой. Ядчихт интернетнээс суух юм аа. I think like 5,000 damage it feels like or something in this fight. Team Vibe хийлээд дээр. 5,500 holy crap at 20 minutes. Хийлээр цаг бол тэгээд 12 болгоод тэнцүүлчихлээ тоглолтын 20 минутын дээр 2K network эдэнтэж бол Knights-ийн баг талд байгаа юм байна. Jump to the opposite side of the arena but was already pretty much. Дахиад нөгөө нэг XCJ-ийн өөртийг хараа шүү дээ та нар. Like it couldn't have been at a better time for Ego to show up. And it speaks to what you were talking about earlier of like when all the big ultis are down. Үлээдтэй дрөфтөд өөр байгаа штэ гинэ. Got used at the start of the fight, the end of the fight they didn't have any. Тийм байна бороо өөр. I don't think I've ever seen a XCJ-ийн сая өөр гөрөвт сайн л орж ирсэн дээ. Андар анзаарсан маа. Destroyed by the hypothermia that he picks up early. That was picture perfect. Үүлөө Arnold-д тоглол хийгээд амьдрч чаддаггүй дээ. Ego бүр энэ өдрийг бүр бүхлээр наварчлаа. Тэртэн бат жаргал бродер чи яг Knights баг руу орчихсан юм уу да битээ. Тийм шиг л яриад байна да. Би бол тэгээд Knights-ыг ялна гэж хэлж байсан. Хумыг болгосон байгаа. Ego өөр төрө биг босс кем байна. За late game дээр энэ Drove-ийг чинь одоо барах баатар байхгүй дээ угаасаа. Ego. Үнэхээр Ego-тэй тоглож байна түүний хувьд. Not normal person, you know. If he gets like the 7 stacks then it's going to be a 7. За, доотлын зам дээр цагаал бом Алакрити цэвэр хэнгэгч нь мултраад гараад явж байгаа юм байна. Ego-гийн ювд. За BKB оруулж ирэх гээд л байгаа тий. Нэг 2000 гол цуглуулчих юм бол авах нь дээ BKB-г. 2000 биш. 1000 гол юм бэ шүү. Ганцхан K network-ны дүндэж бол байгаа гэхдээ Knights-ийн талд бол тайвширч болохгүй дээ. Эн чинь ямар бүр fat juicy target болчихоо вэ? River-тэй Armlet-тэй River-ийг томруулаад сатаныг болгочих нь бүр тэсэх юм байна. River-ийн хооронд магадгүй BKB гэдэг сонголтыг оруулаад ирсэн бол хамаагүй дээр байх байсан болоо та. Knights минь баг major явчих байгаа зү тий. Гүү билүүг нь Knights major явна юм brother. Knights баг major явна шүү. Угаасаа ялагдахгүй байгаа шүү дээ. Best of 3 сурлуудаа бол. Шроо brother тэгэхээр байгаа. Knights-ийн хувьд бол. Чиний зүгөө чиний төмөн зүг brother. За энэ ч Aster.Aries-ийн ямар нэгэн зүйл хийх үү? Downbreaker дээр одоо сатаник босгочих гэж үзээд байгаа шүү дээ. Сатаникийн дараа бол тэгээд Nullifier гээд хитрхийг агним шаарданда найдчихсан юм шиг харагдаж байна. Агним шаардаа авчихсан байл үүдийн бро. За авчихсан юм байна.
За Dawnbreaker-ийн агним шаардны хөвд бол Dawnbreaker-ийн агним шаардны тухайд гэх юм бол BKB эффекттэй. За тийм учраас тэгээд BKB хэрэггүй гэж үзэж байгаа юм байна. Хитрхийг агнимда найдах хэцүү те. Мак хактай гэчихэд ягаад бандуулахгүй байгаад байгаа юм гинэ. Map hack ерөнхийдөө ашигласан гэсэн нэг тийм шуум явж исэн заяа. Шуум шүү бродер. Яг баттай биш заяа. Тэгээд Nights баг-ийн өвдөх юм бол ягаад Map hack ашигласан гэж үтсэн бэ гэвэл шүү дээ. LGD баг-ийн зоосон ward-ыг нь бол амархан гिच нь болоод тэгээд дандаа унгаагаад байсан юм л да. Тэнгүүт тэгээд одоо ингэж утсан гэж байгаа. Map hack-тай гэж утсан гэж байгаа. Ягаад гэвэл ward-ыг нь хурдан хугацаанд олоод унгааж чад байсан болохоор. Тэ бол энэ баттай мэдээлэл биш. За тийм болохоор тэгээд одоогийн байдлаар бол бандагдаг байгаа. Баттай болох юм бол тэгээд бандагдан да. Баттай болохын тулд тэгээд юуг нь шалгах хэрэгтэй байх та. Одоо ингээд одоо тоглогчдын ингээд перспектив гэж ярьдаг шүү дээ. Одоо ингээд энэ тоглогчдод дарах юм бол энэ тоглогчийн маусынх нь хөдөлгөөн ингээ харагдаад яваад идэг. Тэр зүйлээс л ерөнхийдөө map hack-тай хэсгийг нь шалгах байх гэж бодож байна шүү дээ. Тэгээд тийм зүйл ажиглагдахгүй байсан байлгүй дээ брода. Хоёр талаасаа smoke-ыг дарсан. White album, цагаан альбом, BKB-тэй нэмээд ирсэн dagger-тай, Boots of Travel-тай. За мэдийнх нь Graphic сайхан clear-гээд авч байгаа юм байна да. Агним шаардлагын тасламжтайгаар 4 Ranger-ийн хувьд. За тоглолтын 25 дугаар минут. За Killer 12-12. Нэг найдвартай advantage Nights баг-ийн тал дээр байгаа. Alacrity өөр дөр Linky Spear босохгүй байгаа. 14 удаа бас арай юу гинэ харин тийм ээ тэрийг бол бас Аз гэдэг юм байдаг шүү дээ. Тэгэл Азан таарсан байлгүй дээ 14 удаа тэгээд бас хэцүү юм дээ 14 удаа Аз дараалаад орно гэж байхгүй те. 14 удаа тэгээд дараалаад нэг вардыг устгаад яваад идэх юм бол бүр галзуурдах юм байгаа зү эсрэг баг тоглож байгаа. Спорт роллер тоглож байгаа тоглогчийн хувьд бол энэ яагаад миний вардыг олоод устгаад байна л гэж бодд юм аа зү. 14 вард чинь өөрөө тэгээд үржүүлэх юм бол нэг варднаас 200 голыг дундчлаад бодох юм бол 2800 голыг тэгээд авсан байх нь шүү дээ. Нөгөө тал тоглож байгаа ерөнхийдөө хүмүүсээс бол амар том адвантажтэй эрлиг энэ дэр бол дээдлийн зам дээр Дасо, Напалм, Инкснер, за Феликс унж байгаа юм биш үү дээ. Цагаан альбомын өөр нэг хийл байла. Инкснер Killer 12-13 болоо зогсохгүй. Никка network advantage стил Nights баг-ийн тал дээр байна да. Явандаар яаж өөрчлөгдөх бол ядчих энэ Dawnbreaker-ийн өвд чинь BKB босохгүй тоглоод байгаа шүү дээ. Өөрт нь бол энэ ашиггүй дээ. BKB босгох шаардлагатай байдаг. Хэдий тэгээд BKB-ний эффект байдаг ч гэсэн тэгээд BKB авах хэрэгтэй байлгүй дээ одоо. Би бол тэгж бодож байгаа юм. Үүлүүдээр за яг миний эснэр BKB босгох гэж байгаа юм байна. Quick point хийж гисэн яг миний хэлж байгааг сонсоод л сууж байна да түүний өвд бол. За Mars, BKB одоо side of voice боёо тэгээд X босно хүн дээр. Улаан панда сайхан рүүнийг бол секурлээд авлаа. За тоглолтын 27 дугаар минут. За Mars ингэж явуулах уу? Яа got rebook налалт байсан. Одоо ингээд би бол өмнө ч гэсэн тайлбарлаж байсан тий. Арай илүү advantageтэй байгаа ч тий Nights баг-ийн өвдөх юм бол за тэр advantage-ийг ашиглаад бол ингээд энэ jungle-ыг контроллож байна. Энд ч нэг гоё war зоод өччих юм бол jungle-ыг эзэгнээ тоглож хондоо Nights баг-ийн. Энд ч гоё нэг observer ward хэрэгтэй юм да. Энэ ward-ыг нь бол ямар ч байсан устгахгүй байгаа. Гэтэ бас амар suspicious байна. Амар suspicious байгаа зү. Та нар бодолтой энэ чи wardтай гэдгийг нь мэдээд тэгээд багийнхандаа хэлээд хэдүүлэн алчихъя гэд энэ чи хүлээгээд ээж магадгүй шүү дээ бас.
айгүй suspicious нь map hack гэж хэлгээд болол. Map hackтай юм шиг тоглоод байна да. Nice баг-ийн хувьд бол амар suspicious. Нөгөө талаас бол энэ ward зочихсан байгаа шүү дээ. Зүгээр ward-ыг нь устгах юм бол хэдүүлэн гин гта гэд мэдчихнэ гэж байгаа юм шиг л тэгэл наалж тоглоод байгаа юм шиг. Санагдаж байна надад бол амар suspicious. Oh, there's smoke дарагдлаа да. Aster-ийн зүгээс. За Eagle маань за Linky Spear орж ирэхээр болсон. BKB-тэй Hurricane Bike-тай Power Treats-тай. За Linky Spear Manta style. Рövиг л алчвал тэгээ GG юм биш үү дээ гинэ. Баяр бол Davka энэ улсын хурлын гишүүний зураг уу. Мим зураг шиг харагдаж байна бродер. Maybe ихтэй бас тийм байж магадгүй шүү. Хүчтэй байгаа. Downbreaker carry бол тэгээд ямар нэгэн байдлаар ажиллаж хаад байна шүү дээ тоглолтын дээр бол Downbreaker-ыг бол хараахан зогсоогоогүй байгаа. Тийм ч учраас network-ийн chart-ыг Downbreaker тэргүүлээд байгаа юм байна. Авуун дээр smoke дарагдсан. Running across the map as quickly as possible. Lincoln's is coming on the courier right now to Ego. We see level 20 finished up for the Dawn. So a lot more. Тоглолтын 90 минут энэ ч Mars, Jad, God's Rebuke, Налалт, Байсан, Улаан Панда. За нөгөө нэг ward-ыг нь устгахчлаа штэ. Is it map hack or what? За энэ ч дөрөв өдөр бурхан минь Dreamcall орж ирсэн бол хойноос нь дөрөвийн дэмэж гисэн маш чанга байла. Buyback дугарсан бол хүүдэн уусан. Энд ч лаасан дээрээс киллийг хийх үү? XCJ унж байгаа юм биш үү дээ. За нөгөө талд харин Draw Ranger right-click damage хийсээр байгаа. Too high damage гаст яг цагтаа яг зөв үед орж ирсэн. Гэхдээ Ego Thinking түүнийг хаврах болоо да. Ego гарах уу BKB байхгүй. Hurricane байхгүй. Нэмээд дээрс Linky Spear түүнийг аварч чадсангүй. Alacrity маш гоё дайныг илүүлсэн. Маш муухайгаар тайныг төгсгөж байгаа юм байна. За TK Space to Basin Spear болон God's Rebuke Kingsner kill-ийг авч байна. Ядаж нэг kill хийчихье гэж байгаа юм биш үү? Дахин нэг Dreamcall-д толбогдсноор яй. I don't know if Aries can actually take this comfortably. I don't think so. The spam from be able to constantly reset, jump in and out. So яа, саний Dreamcall бол үнэхээр гайхалтай байлаа. Alacrity 4-man coil but quick defensive moves from Aries. Битбом хэлтгүй амжилттай явах болов гинэ. He really is on this Dawnbreaker. He's able to just hold this ground. Битбом ч юу лээ? Yeah, the Drow is going to need more damage beyond just Битбом ч юу лээ? Stand toe to toe with Ulu. I mean, if she's just hitting dark side-тэй тоглосон те. Энэ дээр би та нарт бол нэг 2-1 харьцаатаагаар Битбом багийг ялна гэж хэлж хийзээ. Матч винер лөө Битбом баг руу орох юм бол та нар баг аав шүү. Драфтыг нь харж байгаа тэгээд Оц нэг хэсгээр Битбом лөө оруулах байхгүй юу? Харин гоё орлоо шөөл гэж байна. Харин тэглээтэй бродер. After that initiation it looks really scary for Aries but they have so much defensive posture versus Ууг нь бол би та нарт дараагийн тоглолтыг тайлбар хийчихмээр байгаа юм. Тэгээд Кастрах нь би өнөөдөр жоохон муу байна өө. Хооло моолоо тэгээд ямар ер нь бол хооло өөр сонсогдож байгаа үстэй тий. Өмнөхөөсөө жоохон сөнгөч юм шиг. Хооло жоохон өндөртэй байгаа тэгээд нэг янзлахгүй бол болохгүй тий. Миний нэг ажилттай бол шууд холбоотой зүйл хоолооны үед. Then of course if you can get out multiple rounds of that multi-shot. I mean that's хожих магадaltaй байгаа гинэ Davka байна. Би Night-ыг л хожих магадaltaй гэж хараад байгаа юм да. Night-ыг л хожно гэдээ би бүр анханасаа хэлж байсан. За энэ чи sharpshooter-нээс Сай баяа өвдөх юм бол Guarding Greaves болон Pipes 2 айтемтай гүйж байгаа. Хойноос нь бол Lotus Orb-ыг гаргаж өгөх юм байна. За ингээд scoreboard-ыг та нар харчих. Та нарт ингээд айтемыг нэмээд дээрээс нь scoreboard-ыг давхар харуулаа явуучих. 2-1 гээ зүгээр хэлчих юм уу гинэ. Битбом угаас айгүй хүчтэй байгаа. Би бас Dark Side баг-ыг бол үнэлэхгүй байгаа учраас 2-1 харьцаатаагаар гэж хэлсэн шүү бродер. Та нар тэгээд өөрсдөө драфтыг нь харж угаад ор хүмүүс нь ороорой.
I actually think that Broodmother eggs might be pretty huge in these little fights too. You know. За Dark Side гэд багийн хувьд гэх юм бол rounds байгаа гэдэг утгаар бол би басахгүй байгаа. Item-ний хувьд бол ийм байгаа. They still have, I mean, it's very long duration BKBs though. Dawn had picked it up after the fight, so still 9 seconds. I believe Mars's is also. Map-nig явчихаач бүр өөр стример алга гинэ. Буруу юмар л гэхдээ миний хоолоо арай л өвдсөн байна. I've never been really impressed. Тэгээд ууг нь бол хоолонд юм авах гээд. Тэгээд нэш орж ирэл би явчихъя гэж хэлээд л байгаа тий. And TK just, you know, he's playing as a Дотоо мэдгүй хүмүүс нь дагаж ороод матч winner odd байхгүй болохоор үнэлтэд 2-1 гэж хүмүүс ороод waste of money risk юм даа гинэ. Та нар өөрсдөө тэгээд бас судалгаа хийн штэ brothers. Инхэн эго өндөр хүмүүс чинь Ramses GPK бицтэй гинэ. Амар эго өндөртэй штэ Ramses эдэр ч юм бол амар toxic дээрээс нь энэ ч арина болсон Solar Guard-ын дарагтлаа. За Alacrity унж байгаа юм байна да. 552 гол нэмээд дээрээс нь 82 секундын cooldown respawnтэй. Амар toxic нэмээд дээрээс нь эго өндөртэй хүмүүстэй. Dark Side багт бол тийм хүмүүс байгаа. Нөгөө талаас Bitboom-ыг басч болохгүй. Bitboom-ыг басч болохгүй шүү. Ramses-ийн бүр хэрүүл хийж байгаа бичлэг нь үүдэн штэ. YouTube дээр та нарт би бол энийг дуусгаад харуулъя заяа. Ramses ч айгүй toxic гараалаа. Би засарсан бах уу цаачаа. Өгшрөө тэгээд. Дараагийн дан дээр үлдэхгүй л болж ийн удаа л гэж байна. Харин тэгж байгаа шүү. Энэ Рошоныг баг авчичтэй. Have to be careful about the initiation coming out. Lasso back up in 15 seconds. Roche getting lower and lower. And they see the refresher on the Mars too. So right now they know the Mars ult is. Дэн Рошоныг авсан. Snatch хийх үү? Snatch явах уу? Акорн шот мэдээлэл өгсөн. Нэмээд дээрээс нь 4-3 дугаар skill мэдээлэл аваад байгаа. Харин үүлүгийн хувьд яа Рошон баг авчичтэй. Tragic mistake, but no. Aegis in hand. Aegis үүлүгийн өвт. Gonna be able to retreat out with that. That was a big hit. White Album just coming. White Album. Яаж байгаа болтоо линкэн дээрөн дээр ласо хийх гэж байгаад наачглаа. BKB авт. Арина Downbreaker үлдэмэл Solar Guard-ын дарагцсан Starbreaker Celestial Hammer Dream Coil холбогдсноор за Red Panda унж байгаа юм байна. Үүлүгийн өвт налах шаардлагатай. За тийм бол TK-ийг цаг өчөх зорилгоор үлдээж байгаа юм байна. За Killer за 18 тоглолтын 36 дугаар минут 2K-ны дүртэй эдвэндэж Knights багийн талд байгаа. Агнимтэй болж ийл гэж байна. 30 seconds on the sideline. You kind of need these supports in these fights to play intercept. It's hard to just run in straight as your Dawnbreaker or your battle. Мэдийн таврыг зулгаасан эго. So tier 2 tower gets taken. Эго ч удаа ямар айтемтай гамтай. Drop-тер нэр та нар юу босож үзсэн үү? Drop-тер амар гоё юм билээ шүү дээ. Яг үндэ Daidal-аас босгож тоглох юм бол амар өндөр дэмжтэй болд юм билээ Drop бол. Trader чин галзуу гаруй ил гэж байна. Харин тийм байна. Drop болоосаа өөртөө одоо линкэнтэй нэмээд дээрээс нь BKB-тэй. За линкэн гарах айтем байсан юм уу? Force юм байна л да. Эсвэл бол энэ тэр 3-ын айтемаар линкэнгийн гаргачих гэж болно. За тэгээ дагардж орж ирж байгаа л Force dagger, neutral item, lasso, BKB тэгээд аваад явах юм байна шүү дээ. Тэгээд бол team орлогыг хийх гэж байлаа тэгээд. Хом критикалтай бол хитгэн зөвхөн гэж байна. Харин тийм. Угаасаа Drop-тер Daidal-аас бүр арай л broken байсан. Одоо хүртэл broken хэвээрээ л байгаа. Гэтэ тийм нөхцөл байдал бол гарахад жоохон late game хэрэгтэй юм билээ шүү. That's been, it feels like, the avenue to find success against Aries here. And if it's a situation where бараг Drop-тер шүү дээ. Butterflies илүү том critical Daidal-аас идэр аваад тоглох юм бол айгүй илүү үр дүнтэй гэж хэлэхээр байна. Та нартаа нэг зөвлөгөө өгөхөд За энэ ч баригдлаа да үүнээс нь дөрөв ямар өндөр дэмэжтэй юм бэ те.
he's got BKB TP, but I don't know if that's going to be enough to get him дахиад out here actually. үүлүү BKB гарах гэсэн орлогон дээрээс өөр групт харах орсонгүй. За тийм бол арина боссон. Нэмээ дээрээс нь Godfrey бүгжа зоогцсон. Оо ёо BKB дээрээс нь чи өстөж байна дээ өстөж их. Ийгөө гарч явах уу дахиад арина боссон. Үүн дээрээс Solar Guard дарагдаж байгаа юм байна. Тийм болоод унах уу? Эйжс байхгүй. Яа байбек байхгүй болоо ингэснээр fly by man fight-ыг хийяал гэж байгаа юм нүдүүтэй. За тийм бол Frostbite ороод ирлээ. Alacrity энэ өдрийг аврахаар за right click хийгээд байгаа. Үүлүүгийн double kill, Alacrity-гийн double kill, triple kill байх уу? Alacrity Crystal мэдэн маш бага HP-тэй налаа явчихлаа. Гаргаж болохгүй тарагдсан юм да. Нөгөө талд бол fly by Азар амьдулж байгаа юм байна. Үүлүү Starbreaker үүлүү энэ өдрийн баатар болох уу? Banning Rift Alacrity-гийн өөрийнх нь яа сигнатурээрөө хүчтэй байна да. Сая ихээс ингэж алдлаа. Fly by амиа тушааж байгаа юм байна. Red Panda, White Album, Dream Coach, Alacrity бурхан минь. Энэ Alacrity байла. За 21-22 гэсэн кил харьцаалда тоглолтын 39 дэх минут 5k-ны дуртай хэдүүлж Knights багийн талд. Үүлөө Starbreaker-ыг бас алдчих байгаа юм да. 13,000 damage хийсэн биш үү бүр. Alacrity ямар аимшигтэй тоглолт хийсэн үзэлч хөвтэй. Ийм болохоор тэгээд сигнатур хэрэг нь бандах шаардлагатай байсан юм байна шүү дээ. Сая хэрвээ пакийг бандсан байсан бол ийм зүйл эцэж болохгүй байх байлаа. Трүү болол бараг хэрэггүй юм шиг тоглож байна. Knights багийн хувьд бол Oh my god, this is turning out to be such an exciting game. We have 25 on Үүлүү buyback хийчихүү яач уу гинэ. Үүлүү buyback дуургаагүй хаа брат. And that force staff, it was so close to getting out of the Mars arena, but the BKB wore off as he was mid shift and Felix there came in with the Alacrity л ерөөдөө сая тоглолтыг бүтээ эргүүллээ шүү дээ. Үүлөө нь бол чадахгүй нэгэд байгаа заяа. Гэтэ тэгээд хангалтгүй л юм да. So that was kind of what unlocked everything for Alacrity to salvage this fight for his team. Alacrity гэж манай баян жаргал нэ. Also finds himself a Okay, he's actually going to keep the Stormcrafter. I was going to say they found the Timeless Relic. So I was wondering if he's going to take it, which would unlock even more damage for him. But a whole nother Drove хамаг юм хийцээ пак. Хэрэггүй яах вэ гэж байна. Гэт хамаг юм хийсэн идэл гэсэн тэгээд пакийн үед гараад явчихна да. Яа ачигаас ирсэн ч өтгөр XT гинэ. This Alacrity guy is so good. He's so happy too. Энэ тоглолтод бүр сигнатур хэрэг авчихсан баяртай байгаа хта Alacrity-ийн хувьд бол. This энэ guy угаасаа айгүй happy байгаа хөө. Эцэст DPC-ийн нэг тоглолт байгаа шүү дээ. Тэгээд энэ guy тэгээд сигнатур хэрэг авчихсан. Нүдэндээ Мишель тодруулаад тоглож байгаа хта. You know, the fight's probably just going to go completely the side of Knights. And now also, there is the puck 25, which I think that's a big timing for Knights just to be able to keep the control versus this Dawn. Дасяагийн хүчийг мэдрэл гэж байгаа юм шиг Alacrity тоглолоо доо. In all these fights, Dawn has ways out of everything. Either a satanic to dispel root. Хуучин манай хаслаад чинь нэг баг байлоо да Alacrity чинь. Уруу санаад энэ өсгөл. Тэг санаад Alacrity. That being said, they've been impressing it non-stop this game. 5 heroes smoke together for Aries. They show briefly on the wave. Lots of scribbles coming out. Ямар нэгэн зүйл хийх үү? 5 хүн дээр smoke дарчихсан мэдээллийг нь одоохон аваагүй байгаа. It's going to hit, so they know on Aries that up this high ground the rest of Knights за high ground дээр хүлээгээд байгаа юм байна шүү дээ. Reveal themselves on TK, get the lift onto Brood, trying to do the damage, find the bushwhack. Яа, bushwhack. Дахиад Dream Coach. За тийм бол энэ удаад Alacrity-г өөрийг нь лаасуудсан юм байна. Alacrity гарч явж чадахгүй buyback байхгүй. Дахиад арина болсон үүнээс ego BKB асаасан. Hurricane Pact-ад TP out амжилттай. Alacrity унсан бол TP out. I think they found the priority target. Sure, the Drow is team болол White Album Mality double kill дуургаж байгаа юм байна. Kill хэрцээ 22-25. 2k-ны дуртай advantage байгаа. Nice багийн тал дээр. Aries continue to impress even though they are at these deficits sometimes in the fights. Woo. It's a spicy one, man. Yep. And they don't have that save right now, it feels like, on Knights to keep people alive. You can see in here everybody all's in. Aster.Aries соччихсон л гэж байна манай.
баян жаргал намын тэгж хэлж байгаа юм байна. Өөр байсан Reality Rift байсан гинэ. Нэрээ тэнтэй Reality Rift гэд бас хөөрхөн баг байсан шүү. Ойд. Намааг бол хүүхэд байхад л байсан да тэр баг. 4-5 жилийн өмнөөс юм өстэй. Анхны чинь багштай хааслаг юм. Бараг л анхныхан баг. Хааслаг ерөнхийдөө интернэшнл багуудыг тайлбарлах юм бол Reality Rift байна, Opinion байна, No Bounty Hunter гэх тийм байгаа. За Монгол багийг нэрлэх юм бол Sable Hat байна. Одоо тэгээд хааслаа чинь өөрөө Peak Famed бол хүчин зүтгэд байгаа шүү дээ. Тэгээд реакшнуудаа сайхан дарцгаагаарай үзэгчтэй. YouTube маань үзэгчдсэн лайкуудаа сайхан дарцгаагаарай. За тэгээд кастерга дэмжиж урамшуудаа donation алерт дуургаж болно шүү залуусаа. Кастер нь бол тэгээд жоохон би муудчихсан л байгаа. Тийм болохоор ууг нь бол та бүхэндээ битбүүмийн тоглолтыг тайлбар хийчих мээр байгаа. Тэгээд хоолоогоо бодоод явахгүй бол та нартаа юу н тайлбар хийх болно шүү дээ яванда. Бас тав дээр чинь нацгээд нөхөр байсан байх шүү гэж байна. Мөхт толгоо. Акл жоохон хоржонтой байгаа болохоос ер нь дийлдэхгүй байна да дайн дээр гинэ. Харин тийм те. Акл л тэгээд бас угаасаа сигнатур хэрэг авчихсан шүү дээ. Knights багийн хувьд гэх юм бол Alacrity дээр сигнатур хэрэг буюу өөрөх нь хамгийн дуртай хамгийн шилдэг тоглодог гэсэн баатар нь пиклэгдчихсэн учраас тэгээд дураараа дөргиж дунд чөмгөрөө жаргаж байгаа. Тэгээд үзэж байгаа бүх монгол үзэгчдээ бүгдээр нь баярлаа. Монгол ахын дүүстэй баярлаа. За киллер цаа 22-25 тоглолтын 44 дэх минут. A on disc going to be completed also for Alacrity, so looking to not go for so much damage. Seems like he does need some survivability. Би чинь D-Gamers-ээс их юм сурч байна. Юу ийм каст их мантай байсан тэгээд ах чи 9 сард дөнгөж каст хийж эхэлсэн. За team caster байгаа. Одоо бол аль хэдийн 4 сар ардаа үлдээчихсэн тэгээд каст хийнгээл айтаад байгаа юм да. Би өөрийгөө бол team сайн caster гэж хэлэхгүй ч гэсэн тэгээд ядаж өмнөхөө бол баг багаар ахиад л байгаа юм. За тийм юмыг бол байн хийж мэдээж ахилттай болно доо. За 5 өндөр смок дарлаа да. За тийм бол киллер за 22-25. За өөрийн дүрэшин бол хангалттай гарлаа шүү дээ. Энэ хоёр багч нь бол эхнийхээ хоёр мапн дээр бол юм үзөөг юм шиг 20 минутанд дуусгацгаагаад байсан. Тийм бол энэ драфтын үед гэх юм бол бүр 45 минут хүртэл хэсч байгаа юм байна л багтлаас. Нэг network-тэй дөндөж Knights багийн тал дээр. Өөртөө 46 дугаар минут. Late game гарах тусмаа болол мэдээж Knights-ын талд ашигтай болно доо. За BKB jumping dodge хийсэн нэмээ дээрээс нь Hex болон Arena бослоо доо. Үүн дээрс пакийг барьж авах уу? Dream Coil-д өөрийг нь барьж авч байгаа минь Hex, Nullify дахин Arena болсон. Pace shift, Illusion Orb гараад явсан. За, buyback дугарлаад Drain Protector дээр Ego right click damage, man fight үүдүүтэй хамт BKB хоёулаа дасаасан дарсан. God's Rebook нэмээ дээрээс нь Solar Guard-ны хит болон Stan Ego дээр харахаа орсонгүй Ego тэсээр байна. 3 дугаар скил байсан уу? Байсан. Үүнээрээс хилээ хийсэн үү? Red Band унсан. За, тийм бол buyback дугарлаа. Buyback дуургаад нэмэр байх бол Alacrity 3 дахь килээ авч байгаа юм байна. 4 дахь килээ авах уу? Rampage түүнийг хүлээж байна. Яванда гэх юм бол TK унж байгаа юм биш үү? Alacrity-гийн ультра килээ энэ бол за тоглолтын килээ 26. Knights багийнхаа бүхнийг авлаа. Харин Grand Protector-ыг л алдаж байгаа юм байна. Нэмээд дээрээс нь бонус нь Рошоныг зулгааж байгаа. Man fight хийгээд тэгээд дрөөгийг аль чаддаггүй те. Ядчих тэнцэн Hex түлчихсэн, Nullify тулчихсан. Нөгөө пак нь бүр ингээ гараа явчих юм аа.
Хаян Санжээс бол бүр амар өндөр статус resist авч байгаа юм шиг л харагдлаа сая бол. Үүлүүдээ right click damage-ийг өгнөл учруулад байгаа хэдий ч гэсэн үүлүүгийн хувьд бол сайн тэлсэн багц амар сайн тэлсэн тэгээд за тэгээд ерөөдөө нэг ийм нөхцөл байдалтай үргэлжилж байна да тоглоом. And well, we'll see if we even get another one because this is Aegis down. Attack-ийн triple хийлээс ийг бол тэгээд бүр ультра хийлээсэн тий. Цаашаа явсан бол rampage хүлээж ирсэн да. Энд чи мэдийн энэ зам дээр бол rampage-саа байсан. Rampage руу бол шуналцсангүй. Шуналцсангүй. Энд дэр hex байгаа болов. Hex байгаа тэгээд refresher байгаа болов гэж асуухчихсан дээ. Refresher ч байгаа минь хоёр target-ийг бас hex-тэй тоглох юм бол учир нь олдож магадгүй л энэ тий. Эцэ ласо үүндэрс киллиг хийх age stage гэсэн дөрөөс айхгүй хоёр удаа алцхыг гэж бодож байгаа л тоо Марси арина уншчихсан refresher арай уншааг баг. За BKB линкин гарах уу иго Hurricane Pike Force Staff Nullifier-ыг өмсгсөн иго гарах уу гарч байгаа. Тийм бол Terran Protector-ийн болон Hoodwink-ийн dieback үт юм болоо да. За Terran Protector-ийн dieback Hoodwink-ийн зүгээр өгүүлээж. But he actually refresh blinks before the second salvo of spells comes out from the puck. Somehow ends up surviving. Тоглолтын kill харьцаа 26-28, тоглолтын 48 минут 11 нэгдүгээр дэйтэнд. Аль хэдийн үүсчихлээ шүү дээ. Үүсчгээд байгаа. Trying to finish off this deadly build is finishing. Attack credit дээр одоо баг. За assist blink босох юм байна да. Яванда тэгээд нэмээд дээрээс нагны моруулаад ирэх юм бол бүр gang болох юм байна. Агнимных нь өвдөх юм бол тэгээд бараг л Medusa-тай ижлэхэн төстэй болдоо. Надад бол тэгж санагддаг юм. Нэмээд агни moon shard гэж тоглох боломжтой болчихлоо. Ингэснээр бүр Swift нь гараад өгдөг юм байгаа сте тий. Хай гомд орч одоо юу энэ да. We have potential for an absolute bonkers late game if this game keeps going like this. The back and forth coming out from both teams. Тэгээд каст таалагдж байвал бүгдээрээ сайхан реакшнуудад дарцгаагаарай. Кастрага дэмчиг хүсч байвал donation явах дуургаж кастрага магнаг тэнэл ирээ. Бас миний хөдөлмөрөөр үнэлээд. Энд хүмүүсээ дэмжих үсттэй. Яа миний өвд ч гэсэн тэгээд одоо налита 10 цагаас өгнө бол та нартай тайлбар хүргэе гэж зөндөө бодсон гэдгийг бол хэлсэн тий. Ингэж тоглож байгаа Aster.Aries ялчвал яах вэ? Хамгийн аимшигтай нь Aster.Aries ялчвал яах вэ? Ялчхал яах вэ? Тэгээд бол тэгээд өмнөх тоглолтын дээр манай нэг үзэгч Down Gaming-ийг ялчих юм бол үсээ хусын мусаа гэдээсэн. Тэгээд тийм үзэгч байна уу? Тийм галзуу үзэгч байна уу? Байна да. Наад Aster.Aries ялчих юм бол би үсээ хусын мусаа гэдээсэн. Тэгээд нэг сарын дараа тий халсан толгойтой нөхөр Хятадуудаас болж байгаа гэсэн ууралцсан явж байгааг бас үүсэхгүй баг. Йоо хөвгчлөлтэй юм аас. Aster ялахгүй гинэ манай Ами Эрдэн. Ами Эрдэн буруута. Фоло хийж бидэнтэй нэг дээрээ буруута. Хажуугаар нас нэг иймэрхүү хөвгчлөлтэй юмрахаар та нарт гоё байгаа зү. Айлах тэгээд би стримээ хөгжүүлээд явахыг боддог доо. За тоглолтын 51 дэх минут 10k network advantage бол Knights-ийн талд байгаа. Яа. Sharp shooter мөргөнгөө л алдлаа. BKB pop Dream Coil баригдчихсан. Гараад явж байгаа юм шүү дээ. Иго хаанхын ямар carry вэгний энэ хятад бүсийн тоглолт ч буруудаа. Aster ятал cashгүй болондоо буруудаа гинэ. Окей брата. Юу ч гэсэн тэгээд хэдүүлээ үзье та. Aster-ийн амар сайн төвчж байна. Иго ууг нь л лейд гейм гарчихсан тэгээд илүү баймаар юм да. Ээлжидийг хоёр тэгдэжсэн баг шүү дээ. Энэ багч нь. Энэ Knights гээд багийн өвд болол тэгээд ээлжидийг хоёр тэгдэжсэн баг бодлоо шүү яана гэж байна. Одоогондоо гайгүй штэ бүр одоо.
За бас тэгээд live score дээр хараад авах юм бол бити spoiled байгаа. Бити spoiled бустайгаа үл хүндэтгэхээр залуу минь. Эд би бол spoiler-т бол айгүй дурггүй шүү. Дурггүй байх аргагүй угаасаа та нар spoil гэдэг зүйл хэрэггүй юм дээ тий. Муухай шүү дээ энэ одоо. Бараг Aster чи comeback хийчих гэдэл байна да гинэ. They're putting the Lincolns up on him. They have 3 Lincolns to be able to protect versus these lassos, so it's hard for White. Би үзий guys. Бити бостойгоо spoil хийж. Бас үл хүндэтгээрээ. За тэгээ үзэндээ хэдүүлээ. За тоглолтын 52 минут 26-28 гэсэн килл ярцаатай байгаа юм байна энэ хоёр багийн хувьд. 5 өндөр smoke commitment хийгдлээ. За Брүди энэ бэлэр торнууд нь харагдахгүй шүү дээ ядж яг. Aster-ийн юусаа харагдахгүй шүү дээ энэ бэлэр торнууд нь. Ганцхан Брүдийн багийнхан л харагдан заяа. Энэ бэлэр торнууд нь бол агнимынхан торнууд шүү дээ энэ торнууд. Мап хаач ерөнхийдөө гарч ирэх боломжтой байдаг. Хорон донд явж байхад тэгээд энэ бэлэр торнууд татагдан да. За 100 damage-тэй байдгаас гадна нэг батрыг 3-4 секунд торгоодог. За тим ерөнхийдөө давуу талтай хар байгаа. За энэ тоглолтын 53 дугаар минут 13к network advantage Knights-ийн тал дээр үүсчихсэн байгаа байна. 26-28 гэсэн килл ярьтаатай. За 54 дэх минутын power унуудахгүй гарна. За агни мавхан дэ Alacrity уг нь бол buyback хадгалж байгаад нэг дарахад бол тэгээд бүх зүйл өөрчлөгдөхөд байгаа. Гэхдээ түүний үед бол buyback хадгалж жоохон чаддгүй юм шиг байлээ. Өөртөө дэндүү ихтгэлтэй байдлаас болоод тэгээд унчгаад байдаг талтайс бол тал нь гэх юм бол давуу тал гэх юм бол яриад баршгүй байна өө. Alacrity аял бол тэгээд геймиг барыг бүтэн carry-дэх гадал байгаа. Давуу тал гэх юм бол энэ Ego гээд гай ч нэрэн бас сайн тоглогч юу. Ego хааны. Энэ Ego гай. Ego то нөхөртөө. Sweet Blink-тэй, Linky Spear-тэй, Hurricane Pike-тэй. Бараг Hurricane Pike зарж байгаа тэгээд Daedalus аваад бөөрслөө тоглох юм бол хоёрын болоо та. Надад бол энэ Hurricane Pike илүү л item шиг санагдаж байна. Hurricane Pike зарж байгаа тэгээд Скул одоо Silver-ийг зараад хэрэггүй баха. Энэ хоёрыг зараад хэрэггүй зөө. Manta style-ийг зарах шаардлагатай. Manta style-ийг зарах хэрэгтэй. Hurricane Pike байж энэ зөө. Тэгээд Manta style-ийг зараад Дуайн юм уу эсвэл Daedalus ч юм уу те. За 2 3 чүн дээр coil дарагдж байгаа юм байна. За Arena боссон. За үүн бол Sharpshooter зүрлөө. За Solar Guard-ны тусламжтайгаар за Ego-г унгааж байгаа юм байна. Ego-гийн buyback дарагдсан бол өлөө. Баригдах Hex дүүлсэн, хойноос нь хөөсөн. Bye. Зодсон гэхдээ damage-гүй байна. За. White album. Наач вэ Red Panda унд нь гарцаагүй болсон юм шиг байна. Улаан панда, улаан цусан панда боллоо. Buyback-уу дараараас дарагдсаар. Энд Arena боссон үүнээс нь за Illusion Orb-ыг илгээж байгаа. PK налах гэж орлож байна. High ground руу гарсан. Telekinesis байсан. Nullifier өндрөөс гэлийг хүү. Одоо бол Ego жинхэнэ Ego-го үзүүлэх гэж байна да. Right-ийг damage too high. Үүлүү Starbreaker бол маш гоё. Satanik-ийг дараад тэгээд амьд үлдэж байгаа юм байна. Satanik-а энэ үртэл хадгалж байсан гэхдээ нь итгэж чадахгүй байна. Үүлүү яа Drove-тер Living Armor ороод хэсгүй байна. Drove-ийн dieback болж болохгүй те. За Drove-ийн dieback боллоо то. Нэмээд дээрээс нь уунж байгаа юм байна. White album-ийн цагаан album-ийн triple kill дугуурлаа. Тоглолтын 56 дугаар минут 29-33 гэсэн kill ярьцаад 4k network advantage Knights багийн тал дээр байгаа юм байна. 2ч buyback дарагдсан, 1 dieback болсон. Энэ удаад бол тэгээд энэ Alacrity гэдэг гай бол buyback хадгалсан юм байна. Дуурглаа. White album маш гоё тоглолтыг үзүүлж байна. Яй. За тийм байна. Баяр маань яасан жаргалтай ах юм бэ? Хаахаа гэж ороод ирлээ. Одоо Aster.Aries төр тавьсан юм шиг байгаа би. За энэ jump out, creep cut байгаа юу? Alacrity-гийн хийж чадах зүйл бол тэгээд creep-ийг нь таслаад backdoor protection гаргах.
pushing the limits here. He has his ag. За арайч дуусаагүй нэ бродер. Энэ бараг 60 минутын гейм гарах байхаа. Рошоныг аваад одоо хамаг цагаа алдчихнаа гэж. Рошон аваад хамаг цагаа алдсан да. Could potentially have another, could potentially have the Dawnbreaker now having double BKB, double Satanic, multiple forms of Starbreaker, etc. too, on top of everything else. Тэгээд каст чин таалагдчихвэл бүгдээрээ сайхан реакшн дарцгаагаарай. Зэнчээ Рошоныг авчтээ HC-г үүртэлчтэй. Энэ алаг критикаа одоо унах юм бол хиндэнч байбек байхгүй болно доо. Ганцхан хүүд вингтэр. Yeah, so much quicker, so much harder for them to try to avoid it on the side of Knights. They give him the Aegis. Yeah, I think Ulu, he bought back. Yeah, Ulu didn't have to buy back. Ulu actually spends his gold. Ulu. Okay, well, doesn't matter. Absolutely. Нэмээд дээрээс Nullifier. Yeah, prioritizing the heroes that they buy back. And yeah, sometimes when you commit so deep into these fights too, Nullifier-ийг үзэх юм бол бас чангаа. You really got to see the true effect of Aries with them. Ядчих Ion Disc авчихсан байдаг. Ion Disc-ын дээр Nullifier ордон штэ. Тэр бол тэгээд аюуч том юм баггүй юу? I think so too, and there's a lot of really big ones. Apex for Drow. If there's a giant string that comes out either for Dawnbreaker or for the Mars, could unlock crazy potential. Force Boots even. Force Boots would be huge for Ulu, I feel like. Force Boots, I think, for me, I'll say right now, I think Force Boots are actually the best tier 5 item. I think they literally open up an item slot for you, and it's old Force Staff plus a Dispel. It's the speedy Force Staff because it's actually faster rate that you move with it, and it also opens up a slot and stuff like that. We'll see if we get there, because we're seeing the wards already start getting prepped. These teams, we see how much they do get ready for them. For those tier 5 neutral items, even perhaps warding their own ancients. Yeah, Aries still, aware of the current situation, which is that if they lose a couple of heroes, you don't have buyback on this Mars, you don't have buyback on the CM, you could potentially just get taken out. They need everybody, every single one. Жаахан техник асуудалтай тулгарсан. За тоглолт бол яг үргэлжлэхээр үргэлжилж байгаа юм байна. За тоглолтын 59 минут. За HC үргэлжчихсэн байгаа шүү дээ Марсын хувьд бол. Бро buyback статус гараа юу гэж байна. Яа, цэнчээ байгаа тий buyback статус. Building нэмэхээр DPM минь ч байхгүй тий. Scoreboard 59 minutes and we're here. The цаанаас нь бараг buyback статусыг харуулах юм байна да. Энд өрхөн дунд нь байхгүй шүү дээ. Энэ одоо харж гинөө. Одоо гарч ирж байна да. Одоо л гарч ирж байна да. Aster стол жоохон баярын маань хэлснээр орч чаддгүй дээ. 29-33 болсон гилэрцаа. Тоглолтын 59 минут 3 каны туртай эдвэндэж Aster.Aries-ийн тал. Especially, well, he'll have to farm it first. I think, yeah, I just wanted to prioritize more damage. Alakriti. Одоо buyback-уудаа үлээгээд наалчихдаг юм байгаа зү. Энэ бүр заваарсан гейм болж байна. 80 минутын гейм бараг болох гээд байна уу? Яах гээд байна. Aries-ийн бол тэгээд Онка нийт туртай эдвэнтэжтэй. 4-5k нийт туртай эдвэнтэжтэй яваад байгаа. Тэст алаан болж байна даа л гэж байна. Харин тийм байгаа зү бротер. We're going the distance here. За Ulu. Одоо one rapper авах гээд байгаа юм байна. За ингээд late game дээр бол тэгээд network хамаагүй болдгоос гадна. За one rapper-ууд шалан дээр хөглөрөх тохиолдол бол гардаг та. Бро матчуудыг нь хараад байдаг сайт юу юм бол энэ л одоо маань DLTV.org гэдэг сайт байгаа. DLTV цэг орог гэдэг. Одоо бай хүлээгээл аль талдаа орохгүй байна л да. Наадах чи хэлсэн шүү дээ бродер. Өөрөөсөө сайхан гарлаа шүү гэж байна. Баяр бол таавка. Тэгээ битээ авсан бол болж дээ бродо. За тоглолтын 61 дахь минут Refresher-тэй нэмээ дээрээс нь HC 3 удаагийн Рошон чанга байна. 4 удаагийн Рошон байхгүй нь одоо Атсны юм. 4 удаагийн Рошон байгаагүй насны юм. Гэсэн бол бүр агнимтэй байхгүй юу? Network бүр 12k, 13k гараад өгөхгүй юу те? Энэ үүлүү бол сайн юм байна өө бүр гинэ. Угаасаа Aster.Aries гэдэг баг бол угаасаа сайн баг. Үдчихгээл байдаг та. Би бол тэгээд 2-1 харьцаатаагаар Knights багийг ялна гэд хэлдвэсэн шүү дээ та бүхэнд бол. Яг л миний хэлснээр болох гээд байна. Гэтэ бас 2-1 харьцаатаагаар Aster.Aries-ийг ялахыг ч гэсэн үүсэхгүй болчихлоо одоо бол. This is some insanity. Тоглолтын 62 дахь минут болж байгаа юм байна.
blast right through them. They take the force boots for Яй. last item is Book of the Dead, which it looks like they're going to Алакритиг ай бүрдтэй. And I imagine Хэрвээ Алакрити бака аваагүй байсан бол тоглолт хийдийн дуусчихсан байгаа шүү дээ, тий. Энэ бүр геймийг сунжуулж чаддаг ай нөө. За дээдлийнх нь тэр 3-ын тааврыг тэгэл чиний сумаар орчоод байж штэ гинэ. Окей, баяр тэгээд их мөнгөөр орсон бол бас кастартай хишиг үртээгээрээ. Aids and draw pick and pack no buyback still won't go. Энэ гадаад үзэгч юм баг та. Апаар ингэж өсгөлж уншаад байсан ч анга зүгээр гадаад үзэгч байж яахгүй юу. Хандрын тэгээд бүхэл комментиг уншдаг болохоор тэгээд уншчихлаа та. Инээ бро гэж өний баяр. Окей, thank you man. Хэм бол үнэхээр баярлалаа. Эстрич өвд бол тэгээд энэ маань муудчихсан тэгээд энэ бол битбүүмийн тайлбарыг хийчихмээр л байгаа. Битбүүм ч угаасаа хүчтэй багштэй. Buyback status. Drowse is about to come back off cooldown. So too will Shanxi on this Mars. Alacrity about 1 minute away and 1,000 gold. Бүүмийн өвдөх юм бол угаасаа чанк баг үзээ гарч магадгүй. Юу ч гэсэн тэгээд энэ хоёр багийн тоглолтыг үзцгээ хийдүүлээ. Тэгээд бараг гэхдээ Knights бараг яалч бах та. Муучгүй бас PSG LG-ийг 2 тэгсэн баг шүү дээ Knights-ийн. Арай ч ялагдахгүй байлгүй дээ энэ ч одоо. Super annoying to play against, I'm sure, for Aries. Even doing some pretty good damage. Mars юутай болоо Giant Trick гээд ерөөхдөө бас гоё айтем байдаг юм ба. 10 минутын айтем байдаг шүү. Waiting for somebody to show on this creep wave. It's going to be the Mars. Ийгөө жоохон сайн тоглолцсон бол дуусчих байсан байлаа гэж байна. Харин тийм тий. Ийгөө гэхдээ бас айтема change-ийг шаардлагатай нэ. Одоо манта хэрэггүй шүү дээ. Apex-тэй болчихсон байна. Энэ бол бүр амар гоё айтем. Миний бүр авахыг хүсдэг айтем штэ. Ямар гоё айтем унчихсан бэ дрөв дээр. Тэгээ нөгөө талд Mars чинь Giant Ring-тэй энэчнээс 35 strength-ийн бонусыг авахаас гадна 50 мөнгөс байд. Нэмээд дээрээс нь 60% модель скил авдаг. Хаяны шиг одоо томорчно гэсэн үг. Рубик өөр дээр Book of Shadows-тэй юм байна. Тийм бол ингээд 60 минутын айтемууд гараад ирчихээ ирч. Stone. Apex-тэй Downbreaker-ийн нэр HP нийт гарсан бол Apex авчих юм бол HP нь бүр амар гараад өгөндөө Downbreaker дээр. Even more dangerous to play against. And with Alacrity 6000 HP-тэй юм биш үү дээ. Strength-ийн бонус авна. 70 strength-ийн бонус. Энэ нь бол 3 reverтэй тэнцэндээ. Ямар том гэж санана та нарын Apex гэдэг айтемыг. Apex бол үнэхээр чанга том айтем да. Big juicy айтем аа. Яа, энэ damage-ийг хараад байгаарай. Strength аваад зогсохгүй бүр base damage нэмэгдэнэ. За base damage нь бол бүр 310 damage байгаа юм байна. Alacrity дээр ямар айтем байгаа юм бол? За гоё айтем байна Alacrity дээр бол 30 strength, 30 intelligence. Гоё айтем Alacrity. Yeah, achieved. and the game can literally be over. For either side. Yeah, just any small mistake. Тэнцээ бошваг орч холбогдсонгүүтэй. За Рубик 25 левелт яваад идэг тий. 66 дугаар минут тоглолттой. За Killer за 29-33. Онканы туртай advantage Aries-ийн талд. 6 minutes past the tier 5 neutrals. За Иго. За Moonshard 4 дээр дархан дутууг үлэн. Moonshard нэмээд дээрээс нь Agnemig оролцоолоод ирэх юм бол гоё л харагдчих байна. Гэхдээ Moonshard дарсныхаа оронд баг миний бодлоор шүү заяа ганцхан миний бодлоор. Одоо энэ Manta стайлгаас энийг зарж агаад заяа. Угаасаа dispel-тэй айтем байхад ганц хагаад хангалттай л идэх юм дэр. BKB юм уу Manta style энэ хоёр аль нэгийг зарж агаад. За тэгээд оронд нь Daedalus ч юм уу те. Damage-лдэг айтем орлоод гэх юм бол бүр Yonk гэд гараад өгчгөр харагдаж байна да. Энд чин үнэтэй айтем биш шүү дээ. Ерөнхийдөө Manta style чинь.
Манта стайл юм уу БК Бэлнигийн зарах шаардлагатай. Hurricane Pike ч байсан болно доо. Хамгийн эмтгнийг зарж байгаа тэгээд гой үнэтэй айтем болгоос сэлчих юм бол 4 Rangers өөрт нь ашигтай юм болов гэж бодлоо. Hex оруулж ирсэн ч болно шүү дээ тий яг үнэндээ. Batrider дээр чинь юу байхгүй энэ заяа. Нэг спир байхгүйгээд тэнгүүт дрөв дээр одоо нэгийг нь зарж байгаа тэгээд Hex оролцуулж ирж байгаа. За нэг кил хийгээд тэгээд потенциалтай болох шаардлагатай юм болов уу гэж би бодлоо. Скати байсан ч good against үлээ гэж байна. Скатигийн өвд чинь бас тэгж жагаад одоо HP regeneration-тэй баатруудын өвдөс айгүй гоё айтем байдаг. Тэрийг бол манай ихэнх үзэгчид мэдэхгүй байх гэж би бодож байна. Ер нь бол ранкны хүмүүс миний стримийг одоо үзэж байгаа. Ер нь бол мэдхгүй хүмүүст нь бас юм хэлж өгдөг шүү. Аль болох мэдчихээсэй гэдэл мэдэх юм бол бүгдийг нь хэлээд өгдөг. Скатигийн өвдөх юм бол стац өгдөг. Нэмээ дээрээс нь slow үйдэг. За тэрнээсээ гадна бол ингээд одоо Mars, Skull, Strength-ний баатрууд ч юм уу тий. HP-гийн амархан өгдөг баатруудын эсрэг бол айгүй гоё айтем байдаг. Тэрийг нь багасгаж бууруулж өгдөг болохоор эффект нь бол тэгж орж ирдэг. Shiva Squad-ас байгаа. But fourth Roche on this pretty freaking epic game that we've been blessed with this morning. За дөрөвдөх Рошон гарч эхэллээ дээ. Тэгээ дөрөвдөх Рошон дээр одоо дан хийх бах гарцаагүй. Энэ Рошоныг авсан баг нь ялтыг байгуулна гэж би бодож байна. За энэ Рошон бол бүр big fat juicy Рошон байгаа х та. Дахиад Book of Dead. Хоёр шиг Necronomicon. So quickly. They're losing the tier 4 towers and Ulu has to come back for this. They have one of the best heroes in the Dawnbreaker for it. Роо хүлээгээд байсан юм уу л гэж байна. Үгүй баха, buyback-уудаа хүлээсэн баг. Ингээд харах юм бол тэгээд бүгдэн дээр нь buyback-ууд байна. Ядаргаатай энэ баг 90 минутын гейм гарах гээд байна уу? Яах гээд байна? Тоглолт аль хэдийн 60 минут руугаа шилжлээ. Тэр 5 айтмууд унсан. За дөрөвдүгээр удаагийн Рошан Killer-за 2933. Buyback-ууд бүгдээрэнд нь байна. Яа, эцэгхэн үзээтэй хоржоонтой гейм гэж энийг хэлэх бах та. Тэгээ Mars бүр тэгээд map шилжиж амар авраг үлэмж битэн болчихсон дээ. Йоо. Нэг юм хийчихээсэй билээ дээ. Энэ Рошон дээр л юм болох гээд байна да. Тэ харах юм болоог байгаа. Repair авчихсан юм байна. Repair-тэй Downbreaker. За Repair ч остой доо. Хэдий buyback-тэй байсан ч гэсэн тэгээд Repair-ыг алчих юм бол Трөвч одоо item зарахгүйсэн бол энэ чи арина босх уу? Solar Guardian дээрээс Аалцыг унгаах уу? Ion дэс атлаглаа. XJ хоёрч баатрыг гоё энэ чи Spirit-д авсан бол энэ өдрийг аврахаар хэрэгтэй байна да Иго. 3 дугаар скиллээ дарсан, хоёулаа унчихсан, buyback нэгэнд нь байхгүй. Хамаг бүх зүйлээ хийсэн ч гэсэн тэгээд Иго refresher дарлаа. Яа, энэ чинээс зүгээр зайл гэж байгаа юм шиг хоёр баатрыг аллаа шүү дээ. Хоёрч buyback дарах гэж байгаа юм байна. Нэмээ дээрээс нь Dwine Raptor-тэй. Одоо жинхэнэ үзээтэй юм болох гээд байна да. Аль талаасаа хоёр хөрөө чанагдчихлаа. Аль талаасаа buyback дуурсаар HC-г нь Иго бараг авч таарна да. За Иго авсангүй buyback дарсан болохоор авч байгаа юм байна. За тийм бол энэ ч гарч явах уу Mars? Тэр цаан дрон унлаа гинэ камер шилжихгүй байна бродер. Камерыг нь өдөртөж болдог байсан бол би харуулмаар л. Тэгээ энэ бүр хоёр шиг Necronomicon гэдэг чинь амар том зүйл байгаа зү тий. Late game дээр like-ын дээр хоёр шиг Necronomicon авч байгаа тоглох юм бол бүр аим шигтэй юм болох юм байна да. Vector Ratla тожлоо доо гинэ. Харин камерыг нь өдөртөж болдог байсан бол энэ ч дараа тэгээ та нарт харуулчихмаар л байна. За тийм учраас тэгээд эднэр бас ухраа тоглосон баг. Рошоныгоо өгчихсэн баг. Өөр нэг нь Necronomicon-ууд. За нэг нь бол энэ чи Ана зогсох бай.
Knights, do they feel confident now to go on up to high ground? Do they want to try and get megas? Цагаан альбом. Might be able to look for this type of battle here just because the puck does. Алакрити. За тоглолтын 72 дахь минут ямар амар заваарсан үзэлтэй юм болоод байна. Listen, you get one, right? Yeah, you get one. The one thing is though. Үүлүүдээр бол тэгээ Absol лид байгаа. Notifier байна, BKB байна. Skadi байна. Skadi-гийн Tonic байна. Энэ яасан хөрхийн тийм. Дэмжиж чадах юм болоо тэ чаваас. Йоо яасан хөрхийн би. Өргөтөөчтэй чаваас алж яах гэдэг юм. За. 150 гол авч байгаа юм биш тий. Бас хөрх мөнгө өгчдөг юм байна. 7к нийтүртэй эдвэнтэж Knights-ийн талд байгаа. Downbreaker дээр 2 Divine гинэ. Тэхгүй яг хөвтэй матчот баасан сэрэн бороо та. Өөрөө өгөх юм бол тэгээ дараагийнхаа зүйлийг тооцоолох хэрэгтэй шүү дээ. Нөхөө өгөх хэрэгтэй байгаа. Коррект нь байсан би бол анзаарсан тэгээд. Тэрийг бол та бүгдийг харж байгаа гэхэд нэг их тайлбарлах гэсэнгүү. 7к нийтүртэй advantage Knights богийн талд байгаа. Still feels like initiations, but now soon we're getting the big level 25 for Tree. Тэгээд cast таалагдчихвэл Streamer-ээ дэмжээрээ, Cast-ра дэмжээрээ үзэгчтэй бүгдээрээ reaction-уудаа дарцгаагаарай. I mean, again, profitable engagement. Like it is Knights in the driver's seat, but it could be anybody's game still. Like we're мэдгүй bro баяраас гинэ. Okay, thank you баяра. Thank you. Or one amazing. Thank you man. Yeah, one type of vision aspect. Thank you very much. Яг би бодлоо хэлсэн шүү дээ, тий. 2-1 ярьцаатаагаар хожноо гэж. Баяраас авсан байж магадгүй ямар нэгэн зүйл. Гэхдээ spoil хийгээгүй баярлаа. Stick around there a little bit too long, you get punished. Магадгүй ингэсэн шүү бас. Бас дэмжээд Knights-ыг дэмжээд над руу явуулсан байж магадгүй. Эсвэл Aster.Aries-ыг дэмжиж чийж магадгүй. За тоглолтын 74 минут 7 кны дүртэй advantage бол Knights-ийн талд байгаа. 2 trapper. За Downbreaker-ийн гарт атгастай. За хийж бол Knights-ийн талд. За хийж-ийг нь flyby үргэлжлүүлсэн яг л buyback дарсан учраас dieback болохгүй тулд ээжтэй гүүгээд байгаа. За тасралтгүй энэ Necronomicnууд очсон орл. Битбүм үзэх юм уу гинэ? Отко. Налил гэж бодож штэ бродо. Өнөөдөр Caster чи хоолоо болол тэгээд жоохон хүндүртэй өвдөд байна. Тэгээд тийм болохоор тэгээд бас хоолоогоо гамнаад Угнал битбүмийг тайлбар хийчихмээр байгаа. Явчихмаар л энэ да. And XCJ, there it is, 25. So eyes on him if he's able to find these roots as well too. Undispellable can definitely cause problems for Aries too. And it looks like that's what they're waiting for. За тоглолтын гэлээр цаа 31-35 74 минут 6к нийтүртэй advantage Knights богийн талд байгаа. They've got a lot more ways to be able to get into these jumps and get the control that they need versus Aries. Aries the fight's looking harder but 5 өндөр smoke commitment хийгдэж байгаа юм биш үү нэмээд дээрээс нь. So they put the fallen sky now on the puck and going to give the book of the dead to fly by. Яа үдэтэг юм болох гээд байна да. Битүүм дээр 5 цаас хийя бро гэж байна. Энэ бол тэгээд энэ удаагийн та нарт with overgrowth they could go for the all in play. Cast хийчихээл гэж байгаа юм биш үү баяр бол. Хоолоо өвдөд штэ бродо. Би бас тэгээд хоолоогоо бодохгүй бол яванда юун каст хийх болно штэ. Энд чи адна боссон. За тийм бол Frostbite байгаа. Акорон shot bushwhack ямар амар адүстэй юм бтээ. Улаан панда. За телекинестүүдэд гарсан бол Игогийн killing spree дуурж байгаа юм байна. За buyback дуурах уу? Rapper-ыг өгсөн бэлгэлсэн. Rapper-ыг аваад жаргалтай өвдөсөн дрөвийг үстэй чирээд kill-ийг хийж байгаа юм байна. Buyback дугуурлаа. Яаж зүгээр ах уу? Мэдээж ууртай байх хэрэгтэй байна. За тийм бол чистэ. Батлаж ирэн дээ. Энэ Necronomicнуудыг өдөртөх шаардлагатай ийшээ явуулаад rat хийгээч. Дахин нэг kill дугуурлаа та. Rapper-ыг бол буцаагаад авсан. Хөрөөрийн тусламжтайгаар үүлүү баригчлаа шүү дээ. Игогийн high damage гэхдээ ёо ямар гоё сатаникийн даралт вэ? Игогийн dieback-ийн болоо да. Игогийн dieback. God like white at bomb дээр. За тийм бол Mars buyback дууралаа. Иго байхгүй хамгаалах шаардлагатай. Эцэд камера авчих хэрэгтэй байна. Backdoor protection ажиллаж байгаа хэсгийг нь мэдэхгүй байна. Аншид дээр
камера тавьчихлаа brothers. Ёо. Dieback дараараасаа болсоор энэ backdoor protection хайрслаар тэгээд тоглолт тэр чигээрээ өөрчлөгдөж байгаа юм байна. Яа шигтэй comeback-ийг хингээ алдаж байх шиг байна да. Яаж одоо тэсгэвтэй энэ аншаа төвд. Хийжигээ барсаг. Дарслан зүйтэй байх. 77 минутанд 36-39 гэсэн кил харьцаатаагаар 15к network advantageтэй. Nights багийнхан бол ялтыг байгуулж байгаа юм байна. Жохон замбраагүй л да. Alacrity carried game, Alacrity MVP. Окей. Тэгээд бас юу л болол байна да гэж нэр юу болчихоо бро да. This Alacrity-га яг өөрийнхөө сигнатур хэрэг авч байгаа чанаа таялаа да. Өглөл 76 минут үргэлжлэлээ. За тэгээд үтсэн бүх хүмүүстээ баярлалаа. Бүгдээрээс их реакшнуудад дарцгаагараа тэгээд хөдөлж гисэн налид та ууг нь бол битбүүмийн тоглолтыг тайлбар хийх. Тэгэд бол байгаад байгаа юм шүү. Гэхдээ яг өөрийнхөө талон олгоо гээд 5k хэлсэн байна. Thank you brother. Thank you. Тэгээд энэш хэлсэн үзэгчдээ баярлалаа. Амар юм пакн гэж байна. Сигнатур хэрэг авчихсан юм чи аргагүй шүү дээ. Пакын өвдөх юм бол What a fantastic way for this series to end a game 3 going that long and in that fashion. I mean, Aster.Aries brought everything to this series. We had some concerns about their draft. Kezu И баяр спойл хийгээгүй. Намайг ерөнхийдөө нас гадахаар дахиад тоглолт явахгүй мө брол гэж хэлсэн баг. Яс билэм дээрээ ихэр мөн буруудаа. Хэрмөний өвдөх юм бол бас гоё гүд үзэгч байгаа. Сайн үзэгч. Тэгээд кастинг гэсэн жоохон налалтыг хий та. This was just a crazy game, tier 5 items. Someone else go try. Okay. Aster.Aries, no! I was so rooting for them to win a series. I am honestly gutted. And after Ulu pulled off that oh my god, he was the only one on his team to win his lane. He was making everything goddamn happen. This guy. Яг хоо битбүүмийн тоглолтыг тайлбар хийчих мөрөдөг хоолоо өвдөдөг. Aster налий да налий. Өнөөдөр ч гэсэн эрт фонт чамраад идэв. Маргааш хэдүүлээ нэг цагаас ямар ч байсан. Нэг цагаас хэдүүлээ яа заяо. Нэг цагаас Geekslate-ийн тоглолтыг үзэн штэ. Geekslate бол Execration гэдэг Азийн өргөдөө хамгийн шилдэг хоёр багийн тоглолтыг үзэх юм байна. Энэ хоёр багийн өвдөх юм бол тэгээд хамгийн өндөрт байгаа хоёр баг та. Хэдүүлж гисэн налий дөө налий. Маргааш тэгээд нэг цагаас хэдүүлээ уулзъя заа юу. Point тогтох бороо одоо 5k явуулсан юм хамгийн сүүл тэгээд point тогтох бороо баярлаа. Тэгээд насхаах уу залуусаа. За бай сайхан амраарай гэнэ. И баяр бол спойлдоогүй шүү. Би альныхын ч талд бол орохгүй. Гэтэ хоорондоо битил хагаралтаараа залуусаа айгүй муухай харагддаг шүү. Хоёлаа л ерөнхийдөө намайг үздэг. Сайн үзэгчд тэгээд им жижиг юмнаас олж бити хагаралтай. Улаан цан ямар одоо Nights багийнхан ялцлаа гэж хэлсэн биз тэгээд и баяр. Энэ хэр мөн ч гэсэн тэгээд муухай харагдаж байна бродаа. Хоорондоо гоё ивтэл үзэлтэй та нар. Ийм гоё тайлбар хийж явах чинь. Эд болох тэгээд та нарыг инээлэх гэж баясгах гад тайлбарыг хийж байгаа та. Тэгээд налий. Bye guys. Энэ хүртэл хамт байсан баярлалаа. Өдрийн 4 цагаас хойш. Bye. Игтэцгаа. Маргааш уулзъя 1 цагаас. Thank you guys. Thank you.